break before we do that. Let's go. We can, no, we can have a look at predictions. Let's bring those up. And that actually hasn't affected your predictions. You are still going with Navi, Jacob. I'm still believing. So, Yeah, you still believe in Navi. You're a Navi Nation believer. Well, it's actually pretty split across both these series, and that is very apt. It is do or die time for both of these squads coming into things. It's going to be Navi's pick of Overpass coming up first versus Team Liquid. You're going to see how it goes down with Jason and Harry after this one. First quarterfinal on the way, and it's a banging one to open up, Jason. Na'Vi taking on Team Liquid, right? NA Powerhouse versus the Na'Vi squad that has had ups and downs here. You know, quiet games from the likes of Simple, but we've had people to fill in the void there. I think that's even kind of reflected in these Betway odds, right? Pretty neck and neck as far as it goes. Yeah, it really is. And I mean, I think it's a reflection. This has been a fun matchup for many, many years. These two teams clashing, going head to head. They've had different like peaks and valleys of this rivalry between them. This is actually a really cool match between both of these teams because across the entire year, both teams have won a single series against each other, and both teams have won a best of one against each other. So they're tied in both senses. And now this gets to be the deciding series, and it's the last series for one of these teams in 2022 before the year's over. This is going to be great. One team goes to the stage in the semifinals, the other team goes home a little bit early, ends their year earlier than they would have liked, and it should be an excellent matchup.
Yeah, you know, we're going to start this off over on Overpass, right? Navi's map pick in this one. I do kind of like this, right? We're getting a new map board out at this tournament from Navi. Simple even talked about it in the interview, how that can throw some questions the way of Liquid, right? Because you're not, or at least you weren't, sure who was going to be playing if you're Team Liquid up until just moments ago when you see him log on to the server. Yeah, but equally, I think especially with how new NPL is into the roster, right? Like, I don't think you're gonna, if you're Liquid, like, not a whole lot is gonna change between the two in terms of the grand scheme of how Navi's gonna play the map, right? Maybe some individual differences between the two of them, but I don't think you're gonna be too concerned or too worried about that if you're Team Liquid, despite the fact that, yeah, maybe it catches you a little bit off guard. This is gonna be for Liquid, I mean, a little bit of a test as well. With this whole year for them has been Kinder coming in, kind of changing the style, changing the attitude within the team, watching for the growth of OC, and it's all coming to a head right here. Hi guys, бүгдээрэнд нарийн нэмэндээ хүргэе. In a world where you finally get a Navi where you feel like Simple isn't at his Зарим нэмэнд. the fact that Simple was going to wreck you regardless, like whatever's going to happen, Simple's going to hit hard. And here at this event, За ингээд Blast Premier Fall World Finals тэмцээний that you've got a sense that you can actually take this series and actually move on to the semifinals and not be super concerned about just getting straight up deleted by the GOAT. Yeah, you know, we've already had, you know, kind of плей-оффын тоглолтууд маань их үе хэлэхэд бэлэн боллоо үзэгчтэй. It's always a banger. It's one that always delivers, and as you Playoff. Like OC, you've been kind of watching him grow. You've been waiting for that experience to start to shine through. How does this head-to-head look, OC versus Simple? Oh, I mean, I don't even think you can necessarily even compare the head-to-head. За эхний map Overpass, Navi-ийн нэгхэн Overpass пиклсэн байна да. Хоёр дахь map Ancient Team Liquid багийнхан пиклсэн байна. Гурав дахь map Decider map нь бол Mirage гэсэн map гараад ирсэн байна. The fall final best performer for Team Liquid. Do you feel any added pressure coming into the World Finals to perform on the same level? Mirage. I mean, we're stronger here, but that's not necessarily pressure. I enjoy playing against stronger teams. That's just normal. We had a couple different things coming into this event. Everybody understands that it's the last event of the year, and we are going to play strong teams, and we played outsiders. MaaRaa сонгосон нь бол юу сонгосон вэ? And then we played FaZe, and in FaZe there Юу сонгосон гэдэг юм бэ? a lot more mistakes and a lot harder to За өнөөдөр туршилтаар нэг agent орж ирсэн. 1x Bet Recharge Agent Temkawow. And looking back at this 2022 with your time in Liquid, and especially, how do you feel you've been performing? How has it been? How has the atmosphere been? 1x Bet Recharge Agent 1x Bet Temkawow. is a step forward for me. Even though people are going to say that outsiders won the major and everything like that, it's a step forward for me as a character, as a personality, and as a player. I learned a lot of new things and met a lot of Ямар ч гэсэн туршилтаар орж ирж байгаа. Тэгээ манайхан сайхан дэмжиж өгөөрэй. and different approaches and different face different. Navi let's go гэж So I'm байна. really happy about how this Like дээр зэрэг айс гэж байна шүү. Тэр тийм ээ. the next year is going to be even better. And looking За guys энэ ч хамгийн гол нь одоо тэгээд let's dig into that. өнөөдөр өстө спонсортой болох уугүй юу гэдгээ шийдэх өдөр байна. Спонсортой болох уугүй юу гэдгээ шийдэх өдөр. First I was obviously За. I had mixed Temkawow Recharge 1x Bet Recharge Agent. I left, they won the major. Hello guys. You kind of have to have mixed. MaaRaa спонсортой болохын төлөө Came to a conclusion that Урагшаа. everybody has their own path, and туршилтын журмаар орж ирж байна. maybe we wouldn't win the major. So then I just understood that I'm actually really happy for Би линкийг нь зааж гараа. Би энэ чаа шууд. teammates. They deserve it, and that's Oh my God. only good emotions there. Yeah, kind words from Copy Kinder that. there, especially about his former teammates and the emotions that go along with watching them win the Тэгээд Rio major. We are dealing стримлэг with a оруулж little ирэх bit of ёстой. a small tech issue on one of the PCs, so we want to get that solved before the game goes live, which is this kind of extended delay before we get into the action. But we're going to bring it to you as soon as all the players are comfortable, happy, and ready to go. Yeah. Dude, I really like that interview with Yakinda. I think it kind of shows, you know, the maturity that this guy possesses. He's got a very level head on his shoulders. He's someone who talks, you know, very worldly. He seems like he really likes to... Yeah, especially for such a young guy as yeah, well. right, exactly. And I You're like, feel wait, you're not 40? Yeah, that kind of very much is the vibe with Yakinda. And
in my mind, that's kind of, one of the things that was so excited when he originally stood in for this team and had such a good time, and then there was this idea that there were like talks happening. It was super exciting because just knowing Yekindar, what he's like behind the scenes, what he's like in the server, it kind of felt like, a missing piece that Liquid have definitely been looking for, because, the mental side of the game is something that has let down this team in times gone by. Yeah, definitely, and it's one of the big pieces that's still sorry guys, sorry. Description өөрчилж байгаа. Харах улаа ичлаа. Yekindar who could kind of take over some of that responsibility, and it's gonna be a shared responsibility in all fronts, but someone who could be that kind of rock to keep the mentality and keep the focus pointed in the same direction is obviously super important for Team Liquid with all the struggles they've had in that facet over the years. And yeah, he's done a very good job with his team, and I mean his impact was noticed immediately. I don't think they've reached the peaks that I kind of expected. Go now илгээд ороод ирж байна манай хаж. Consistently being there after some of the initial glimpses of them with him in the roster. But I mean still working towards it and still have a ways to go and still have that potential for sure. This guy on your screen right here, Nav. Nasty ass Nav. He's having a fantastic. За өнөөдөр манайхан талаар нь кастрээс спонсортой болох уугүй юу гэдгийг л одоо шийдэх гэдэг шүү дээ. Guys. That he's kind of sat through the changes, the players who have come and gone over his tenure here. He has been someone who has been very consistent, and I also just love watching this guy. Little grime lord, not afraid to get memey with it. No, not. За манайхан лайк and дараарай, ширээгийг бол subscribe дарааг бол бүгдээ subscribe дараад үзээрэй. No, yeah, back in the day. Just kind of like very neutral all over, right? Yeah, no, that is good to see. Also, everyone's, I don't know if you can see this on. За Темкаво уйгал алдаршуулъя да. Темкаво. Kind of influenced that. Yeah, everyone's like, hey, let's all practice. Let's all get practice into it. Yeah, who knows when the pump shotty is gonna be necessary. Dude, I mean, to be honest with you, it wouldn't surprise me, because you remember how this started for Navi? It was simple, constantly kind of taking. The best of group ихний map ч одоо overpass гэдэг map. Navi-ийн тэр болгон пиклээд байдаггүй. Тэгсээр нэ өнөөдөр харин ягаад ч юм нэг л сонин учирлаар бол Navi-ийн overpass гэдэг map-ыг пиклсэн байна. За хэр хоёр дахь map Ancient гэдэг map-ыг бол ерөөсөө за энэ жоо тэгэн гутаа талаад тавьчихсан байж. Самда янг гутлаа талаад тавьцаас тухтай наргагүй үзэхнэ гэж. Тэггүй жаж хугаар чинь Navi хожигдсон гэж орж ирээд байна даа л гэт. Би бол Navi-г хожигдоход бол бэлэн байна уу? Хожигдохыг харах бэлэн байна. Waiting for the music to hit. I'm waiting for the beat to drop, because this quarterfinals at the Blast World Finals is set to begin. Team Liquid taking on Navi, a deciding series in this rivalry across 2022. Yeah, as you mentioned, it's an even. За ихний map ч гэсэн сүрсэлтнүүд гой map болох байхаа guys. Эхлэхэд бэлэн болж аль хэдийн. За ингээ плей-оффын quarter final-ын best of 3 зурлаа. Navi versus Liquid багуудын тоглолт ийхүү эхлэхэд бэлэн боллоо. За, Трортаас Team Liquid-ийн давтгаан тоглож байгаа бол сэтэд талаас Navi-ийн хамгаалтанд тоглож байна. What? Liquid-ийн өөрсдөө Trort-лаа сонгосон юм байна. Ancient дээр Navi-ийн бас сэтэд талаас эхлэх юм байна. Талаа сонгохдоо Liquid-ийн өөрсдөө Trort-лаа сонгосон юм байна. Сэтэд талаа сонгож эхлэх болоо гэсэн үгүй юм байна. Би нэг save дараагүй шүү дээ. За энэ ягаан өнгөч сайхан хот скинтэй зогцоод ямар гоё ярагддаг юм бэ те? Зя. Бэгэнд гол орохоор болцсон байна. Икэндэрэн чи шууд толоод ороод ирсэн. Электроник эсрэг нэг эсрэг нэг дэвлийнхэндээ. Нэг эсрэг нэг. Электроник чи икэндэрэг тэрхтад нагасан дөрүлээд бол Naf чи шууд сайд руу орж ирээд perfect дээр Naf гарч ирээд самда янгийг бол headshot гэдэг дунгаад авсан.
3 эсрэг 4 ретейк тоглолт орж ирэх нь ойлгомжтой болсон. Заанчаад хүний даваатай байгаад байгаа гэдэг тим ликвид багийнх нь дээрээс бомба тавьсан маш ихтэй нөхцөл байдал дээр тулаан хийж байгаа. Тэгээд баг илүү эвгүй юм болох гэдэг энэ давар гинчид юу болох гэдэг энэ гэсэн чинь найтроныг унагаа зэрээс нь өвсөө дээрээс нь нэг хедшот ороод ирсэн. Симпл ганцаараа нэг эсрэг 4-өөс нэг эсрэг 3 ганцаараа үлдсэн. Шууд өргөж гарч ирээд яа хотготаагаас та юу ял яагаад байна манай симплч яагаад байгаа бэ? За тоглолтын тань ярьцсан нэг тим ликвид багийнхан амжилттай эхний раунд авч чадлаа. Тим ликвид багийнхан террорлаа сонгож эхэлсэн нь бол нэг л учиртай байж таарсан да ялтчгүй тэгээд эхлээд террорлаас хамаг раунд авч байгаад бол сэтгэлээс яг сэтгэл амар тоглоё гэж шийдсэн бололтой гэдэг доо. And Simple said he likes the P2K, said it feels good for running taps. Better than the USP in his opinion. Okay, sure. За шууд force by round NAVI-гийнхнаас орж ирсэн байна. Нэг SSG-тэй 4 гар буутай раунд гараад ирсэн. 4 гар буутай, нэг SSG-тэй. Хөө дээрээс буудаад байна Икиндрэг. Икиндрэгээс оноо төрхөн 48 толгой ажиллаа сайн. Бүүстэн дээр гарч ирж байгаа бас Икиндрэгээс яг л мапнаас арчих гэж штэ эслээ. Киндэр. Талаар дэрсэн битийг нь шууд тойлет дээрээс сангаагаад авсан. Орпасыг стойрд үзэг үзтээ одоо л үзэж штэ хэдүүлээ те. Хүү тэрээр Икиндрэг амар барьсан да. Яа илээчтэй ч нэг хэлсэн өвсөн унаад өгсөн. Хүү юу болоод өнгөрөө 2-3 болоод товирчлаа ч одоо. За илээжийн байрал мэдгэж байгаа хөлийн жимээг сонсцсон байгаа. Гараад ирсэн. Хүү префайр самда яг шууд толгойн дээр сум зоосон. Самдаар сайтер ороод ирсэн электроникийг найтроногоос амжилттай. За 3-ээс нэг клаш раундыг авах боломжтой найтро. Бууд хараа хүмүүс байгаа. Гараад ирсэн яа самда яг унгаагаад авчээ. Force by round-ыг бол NAVI-гийн амжилттай авсан. Yeah, great job from SDY. Nice little peek in towards water here. Just a good sequence put together all together. That's a nice force by round. Before he could even turn the corner. That was well done. Disgustingly good round from SDY. Gonna flip the script early on. Back and forth affair as NAVI steal round number 2. It's Team Liquid with pistols, Tech 9s and P250s themselves. Ямар ч байсан зүрхлээд бол ялтчгүй. Liquid-ийнхнаас бол дахиад зүрхлээд force-л гараад ирж байгаа юм байна. За нэгээр бол force by round-ууд аваад ижиж магадгүй. Нэгээр нийлчээдсэн force by round-ууд бол араас нь аваад ижиж магадгүй шүү. Магадгүй шүү. So yeah, Electronic kind of gives some Young the way out, and then he goes on to win you the whole damn round. Nice catch, perfecto. And Electronic waiting over here towards Monster. They're playing this one right from the front lines, and so Team Liquid do decide to try and get tricky with it and look to come through a Monster smoke. They're going to be on the receiving end, and 2 of these guns up in their face. За шууд флаш дээр гүгэд орох нэгсэн моолн дээр зогсоод явчихж байгаа юм уцаад. Simple over towards the B bomb site. Lures him to kind of start the rotation. He hesitated. Shorter орох шийдсэн. Shorter-с electronic. Нэг улаалгаад авсан. He's got information as well with the jump. And now I think Liquid they might want to reconsider. Back to Monster we go. They don't have time to rotate all the way back around towards A. Хүү амар флаш. Ямар амар флаш вэ? Толоод орсон NAVI-г унгaalсан. Сайтн дотроос simple 2-ыг унгаад трейдэн дээр нь delete солисон. Пүү simple 3 килгээд авчлаа бүр. Simple triple kill. За асуудалгүй 3 frag хийгээд авлаа да. M4A Adward ч бас M4A4 ч бас нөгөөдхөөс илүү болцсон байгаа юм шүү дээ. Одоо баг хүмүүс одоо буцаад нөгөө хуучин M4-оо тоглож эхэлж байгаа бах.
Хуучин M4-оор тоглож эхэлж байгаа баг. Timing on it, grabs a triple kill. Just as a bit of a reward. 2-1. And now it's a lack of armor for Team Liquid, so it should be easy for Navi to chew him up and build some money and start getting comfortable heading into the gun rounds. За тоглолтын дээр 2-0 ярьцаа Navi-гийн хамжилт раундыг авсан. Дээрээс нь Team Liquid өгөх юм бол equal round ихээсээр сонголтог болсон. Тэднийд бол мөнгөгүй. Yeah, so all we got is these two P250s to try and make this one interesting. For Navi, you know, you could maybe lose one guy here, but you want to take these chances to build up that CT economy fast as you can. За техник хэрвэгийг short дээрс электроник хийгээд авсан байна. Электроник. Бус тамирчид бол араас нь коннектороор орж ирээд байна. Ямар амар юм бэ? За электроник ганцаар байгаа. Нэг унгасан, хоёрыг унгасан. Ямар ч байсан 5 эсрэг 3, 5 эсрэг 2, 3 кил хийгээд авцсан. За орсоос бомб нь бол тийч шорт дээр үсэрсэн байгаа шүү дээ. Eco round дээр бол Navi-гийн маш асуудалгүй цэвэрхэн раундыг авчих юм шиг байна да. За террор талаас шууд сонгож эхэлж байгаа Liquid-ийн хувьд бол ер нь террор талаас хүндээсээ эхлэе гэж шийдсэн бол та амархнаасаа эхлэхгүйгээр шууд хүнд сайтнаас эхлэе гэж шийдсэн бол та тийм ч учраас тэдний хувьд бол террор талаас сонгож тоглож байгаа юм байна. За тэгээд нэмэлтээр нь эхэлж ирэх нэмж хэлэх юм бол манайхаа шинэ спонсор байгуулахтаа болсон шүү дээ энэ ч тоо. Шинэ спонсор байгуулахтаа болсон доо. 1x bet recharge agent Temkao гэдэг эйжент туршилтаар орж ирж байгаа. Тэгээ манайхаас дэмжиж өгөх юм бол өнөөдөр ер нь бол туршилтаар орж ирж байгаа. Манай бет тавьж байгаа залуус маань бол Temkao эйжентээр үйлчлүүлээрээ. Манайгаа одоо тэгээд спонсортой болохын төлөө манайхаа хичээн үстэй. Манайхнаас манайхаа багчтай гэсэн чинь би тийж толж орж ирээд нэг килийг гэсэн зөрүүлээ Yakindер трейднэр солиод авсан байна. Yakindar Team Liquid up and leave mid. I like this. They've cut off this flow of info, right? Bit was in a very forward position, and with him being there would have caused you problems later in the round. Ай за энэ перфекто хартсан байгаа. Монстрыг смоклох хэрэгтэй даавал. Монстрыг смоклохгүй бол яг жижигхэн цагаар бол гараад өвчдөг байгаа шүү дээ. Монстрыг смоклоод авсан. Keeping the illusion that Liquid are outside of the B site. Really, they've got their sights set on all this mid control. Oh, Electronics just gone through the smoke though, and Naf's going to be calling this out. Hey guys, they just pop flash through Monster. He's got to be careful. Naf, oh, he doesn't realize it. Оо, за энэ ч юу болоод байна? Тэр одоо юу ээ? Тэр хажууд нүү хин бэ? Ой, бүр ёо, электроник бүр ёо. Яаж байгаа юм бэ? Сая бүр. Ее, бүр сая бүр жинхэнэ бүр раунд алдах юм а өөрийгөө ээчлээ да электроник. За тэр хонд бол simple тийм чинь өвсийг энэ бомбтой байхад мангаагаад авсан. Гараад ирсэн. Дахиад 7 секунд, 6 секунд, 5 секунд, 4 секунд бомб аваад цаггүй болчлоо. Хажуулаас нь чи самдаянг бодоод унгацсан. Ее, бомба тавьж амжсангүй. Тоглолтод ярьсаа 4-1 ярьсаа толсон. Ёо. Юу болоод өгөрөө сая бүр. Хэвэн дээрээс ямар амар тулч ба. Liquid-ийн тэгж хэвэнгийнхэнтэй тэгж амар байлдах шаардлага байсан үгүй юу? Яа баруунаа шалгадаггүй гараад ирдэг ба штэ хөөе. Баруунаа бүр шалгахгүй гараад ирж идэг ямар амар юм бэ? Шорт буст гаргаад ирсэн байгаа 4-1 байгаа ямар ч тоглолтод нэрцээ. Kind of willing to fight, right, with his position over towards short. He wanted to be involved early, but NAVI just didn't give him that engagement he was so desperately looking for. So they're going to try and boost him up down on that B side of the map.
За их раунд явсан уу? Heroic гараад ирсэн байна яг киндэр. За энэ баг тэр toxic юуны гард. One tap. Йоо! Perfecto. Bye bye. Perfecto зүгээр тэнгэрийн орнолгоо бай болсон. За 2 раунд гоё раунд гэжтэй гоё хил ороод ирлээ. Одоо бол нэг раунд болох гээд хичээх бах таа баг. Feels like they're expecting that AK to get mobile, right? Liquid to try to manipulate these rotates again with a bit of a fake, but this time they're just going to stick to their guns, follow through with this. Толоод ороод ирсэн. Electronic 2-ыг унаага трейд нэр нь Yakin дээр солиод авсан. За бигийн сетэн дээр ганцаараа байсан тоглогч Electronic унаад өгсөн. Одоо бол толоод орсон. Энд нефтлээд оноод улаалгаад Yakin дээр чинээс нь 2 дахь 3 дахь оноогоос Yakin дээр бүр амар хэрэгтэй вараг хийгээд яваад байна. За Yakin дэрэг бол хэрэгцсэн ямар ч байсан. За шортлоос гараад ирэх нэ. Шортын тавьч бас улаан. Хоёр талаас нь шахаад ороод ирсэн. За чи Elige ганцаараа нэг эсрэг 2. Гараад ирсэн нэг дарсан. 3 2 1 За амжихгүй. Оо 44 дойл дотоо байлаа. 44 дойл. Elige нэгэн эсрэг 2 clutch раундыг амжилттай авсан. And this shot right here wins the day. Bit swings into it, nothing he can do. Ямар амар раундыг авчваа. I thought Simple had that when he got the kill. I thought he was going to be able to spin back and get that defuse. Oof. 4-2 болсон. Eco раундыг авчлаа. Нэг Heroic гэдэг Yakin дээр орж ирээд бүр өстө самраа ичлаа бүр. Сармаараа самраа ичлаа бүр. За тийч секендэр гарч ирнийг унгаас зэрлээд Elige 2 дахь гэлийг оруулаад ирсэн. Elige. За Elige чи толоод ороод ирсэн байгаа. Самдаянгийн өдөөс AK-тэй илүү даваа байрал дээрээс тоглох боломжтой гараад арай л оройтой гараад ирлээ Самдаянг. Хоёрын эсрэг 4. Навигийн раундыг алдах бол дараагийн раунд дээр мөнгө авахгүй юм чинь нэг орно. Эк орохоор раунд алдна. 4-4 болж тоглолтод нарцаа тэнцэх боломжтой болсон. За нэг жижиг алтанаас болоод ингээл хамбагийн мөрчлөгдөж байгаа биз дээ. Тэнчо simple-с амар бариад авпа. Мапныгийн liquid-ийн пик үг нөө энэ чинь NAVI-гийн пик. Ямар верс. Elige тэнчээ яг тосч аваад унгачаад байгаа юм да. Мангар орд бол унгачаад байгаа юм да. За манайха лайкн дараарай болсоо лайкн дараарай. Апас хэлж хооронд бүгд лайкн дарж байна. Лайкн дараад шеэрийг гэжтэй шеэр хийхгүй л ахalta. За тэр яг хөө тэгээ subscribe дарааг бол бүгдээ subscribe дараарай. Стрим таалагдах юм бол та бүхэн кастер гөрөмшүүлж донет хийлгэж дэмжих боломжтой шүү. Яаж донет хийлгээ гэдгээс авраа мэдэхгүй байх юм бол та бүхэн комент хэсэг пин комент хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод кастер гөрөмшүүлэх боломжтой. За өнөөдрийн спонсор байгууллага. Өнөөдөр туршилтаар бол 1xbet recharge agent Temka Wow 1xbet agent орж ирсэн. За туршилтаар явж ирж байгаа. Тэгээд манайхан хэрсээ үйлчлүүлэхээр шалтгаалал тэгэл цаашдаа хамтарч ажиллах үгүйгээ бол юм шийдэн. Тийм учраас манайхан MaaRaaгаа дэмжиж спонсортой болгохын төлөө Temka Wow agent-ээр үйлчлүүлээрэй guys. Тэгхийн бол нэр манайдад амар том тус болох гээд шүү. Зэлсээ. За дараас 2 раундыг амжилттай авсан team Liquid-ийн энэ шууд NAVI-ийн Eco-раад гараад ирсэн. Simple ганцаараа AWP-тэй. За шууд Rush B
Гарбата тамирчд үзээс суусаг юунаас найх юм? Юунаас нь жахгүй өстэй шууд бэр нэг Google орно өстэй ороод ирсэн. Тэр флаш юу вэ? Яа, Smoke-ноос бодоод унгацсан эллиж. Трейлэд авсан. Хоёр талаас нь гараад ирсэн. 2-3-ыг унгаа. За Ekinder 2 дахь 3 дахь нь унгаачихж байгаа юм байна. Ekinder. Yeah, Nav extremely blind that whole time. OC's gonna just peek, give it a little jiggle. He sees the off, doesn't go down. За апаас эвлэх чадах нь. Simple. He's not gonna miss two, but the За бүр диглүүлээд 2 HP-тэй болчлаа. Ямар эвгүй юм бэ? close by. It's gonna fall. Сайн ч баригдсан. Nitro is coming from the other side. Ямар ч байсан. Энд араас нь ороод ирсэн байна бүр. NAVI-гийн simple одоо WP-гийн pick сэвлэх нүггүй юу гэдэг дээр л одоо сонголт үлдлээ. Араасаа бодууллаа. Гараад ирсэн. Nitro гүцээсэ. Апаах аавна гэж байгаа юм байна. Yeah, I think you're exactly right. That's the important side. Not necessarily passing it over, but just taking it away. Huge. So off the back of an Elige 1v2 and an Elige triple kill in the following rounds. Зя. Liquid have gone on a 3-round streak. Лайк 43 үлсэн байна. Манайхаа бараг 100 хүн лайк дараагүй шүү дээ guys. 150 хүнээс 100 хүн бараг Navi's feeling лайк дараагүй байна. Манайхаа лайк дараарай. no kits. A little light on nades. За 4-4 тоглолтын тань харьцаа тэнцсэн. NAVI-гаас full buy round гарч ирсэн. Гэхдээ снайпер авахгүй. Ягаад гэвэл снайпер авах мөнгө хүрээгүй. Оо жинэс нэвтлээд оноод энэ болно. Сайн хөөрхөн дэмэж очруулаад байна шүү дээ. Самдаянг. Хөөрхөн боломжийн дэмэж очруулаад байна. If he tries to challenge the monster again in this round, it might be a little bit of a tough fight. Success can be found for Liquid over here towards this A side of the map, right? Maybe force a bit of a reaction out of NAVI and actually За өвсөр урагшлаад ороод ирсэн. Өвсөө оноод авсан ямар ч байсан. Гэхдээ килийг нь бол simple хийгээд авсан. За флаш дээр гараад ирсэн. Тэр смоки захлаад идэг. Захлаад дэлиж буудаад битиг унгацсан. Үсэрж гарч ирээд хүүе тэр юу үсэрж гарч ирэх вэ? Самгүй болж байгаа. Эргэж хараад самдаянг баригдсан нефэн чи шууд электроникийг коннектор дөрөж унгаад 3v1 болгосон. Ekinder Elige is a very tough tag team pairing to deal with. Зам раундыг авах нь дээ тийм ликвидхэн раундын тэргүүлттэй болох нь л унцтай боллоо. Ингээд 5-4 болгочихж байгаа юм байна. Перфекто ганцаараа буугаа сэвлэх гээд явсан байгаа. 10 секунд дотооход л бомба тавьж байна. Liquid really starting to build up in this game now. 4 rounds in a row and that's a 4v5 conversion. NAVI-гийн хайр нэг map авч чадах нь үгүй юу? Yeah, I think they're really thankful that it's kind of bit who's playing behind that smoke there, right? Because it just suddenly gives you like, Well, Simple's still around. If you kill Simple through the smoke, then obviously you might just start pressing the issue and get caught by Bit. There's a genuine chance that like Bit could Нэг map авч чадах нь үгүй яах нь ч та. almost like bait and switch setup, right? But it happens the other way around and it gives Liquid just this huge info advantage in that situation. It made that tag team that much more deadly. So NAVI, I mean, you said it coming into that round, right? The famous. За эхлэл бас хэцүү эхлэл байна шүү. Террортлоо сонгодог нь зөв байжээ. Team Liquid-ийн бас зөв сайтаа сонгоод эхэлчлээ шүү дээ. Шууд NAVI өөрсдийнх нь пикэн дээр сэтэд талаас нь эхлүүлээл террор талаас нь амьдрал үзүүлж байгаа л буцааж сэтэд аларга өөрсдөө ороод сэтгэл амар тоглоё гэж байгаа юм байна да. За нэг херөө импорт өмнөх раунд дээр сэвсэн импорт. За тэгээд шууд гарбонод eco раунд гараад ирж байгаа. Eco раунд. NAVI хэрэг басмааргүй л энэ. Гэхдээ NAVI-гийн форум жоох муу байгаад наа. NAVI нэр үндэ басж байгаа ч юм биш. Тэгтэл яг л NAVI-гийн форум жоохон тар байгаад нь. Communication алдаа байна уу? Эсвэл
Юу болоод байна яг? Яагаад ингэж байна гэдэг мэддэхгүй. Өнөөдрийн тоглолт бол өнөөдөр бас нэг жоохон сонирхол тоглолт харагдаж шүү. Simple зүгээр ямар ч ашиггүй унаад байна ерөөсөө. За бүүстэн дээр hero info гаргаад ирлээ. Electronic has a smoke for the Molotov that's going to come towards truck, and I believe I'm assuming Perfecto with this boost would be able to see over that smoke. За шууд агийн stack өнд болно. За Молинаас л гоё газар орж ирсэн болно. Тэр онд л Хикин дэр энэ лонг дээрээ speed-ийг тархитаад нагаас. Спрей амжилттай. Perfecto-ыг унгааж байна. За Perfecto 2 тооноо чадсангүй. Тэр simple нэг kill. 3-2. Ажилласан. M4-ыг авчиж. Тэр бомб давилдаг унд гарчлаа. За Хикин дэр kill амжилтаас 7 секунд үлдсэн байсан ч гэсэн амжилттай kill болгосон. Team Liquid-ийн дараалсан 5 раундыг авч дараалсан 5 раундын win streak-тэй боллоо доо. Map 2-ны үйл гэж байна. Map 2-ны ancient. Map 2-ны ancient Team Liquid-ийн сонголт 3 дахь map Decider map нь бол Mirage гэдэг map гарч ирсэн. Mirage гэдэг map гарч ирсэн шүү. За tactical timeout-ыг ашиглаарай манайхан. Like дараарай. Subscribe дараагүй бол бүгдээрээ subscribe button-ыг дараарай. Stream талагдах юм бол та бүхэн гастрын горомшуулж донётыг тэгж дэмжээрэй. Let's find out. They could use it. They could use some kind of a performance to stop this run. Pre-хилдэг agent-үүд гинэ. Йоо, agent-үүд гэсэлэр. Pre-хилдэг таалантууд бүгдээрээ бараг 10-ны 80% нь шууд Team Liquid-ийг ялна гэсэн predict өгсөн байлээ. 2 нь бол NAVI-г ялна гэж өгсөн байлээ. Simple engine kill хийсэн ямар ч байсан. Flash-ын дээр амар beat-ийг унгацсан. Beat-ийг connector дээр баригдаад унчлаа. За энэ баг connector-оос нь пиклээ дээ. За ингэж харж байгаа тийм Simple-ийг Йоо, самдаа яг ингэж баригдчихлаа. Overpass-ыг нэрээ NAVI-ийн пиклсэн гэж харахааргүй л шүү нэрээ үнэндээ. Толгоогоор нь хөөрхөн наадчаад энэ Liquid-ийн бүр. Тархиар нүр хөөрхөн наадчаад энэ бүр. Бүр дөвөл авахаач боллоо бүр. Пүүх юу болоод байна чи? NAVI яагаад өчигдрөхөөс нэлээд муу тоглолт гаргаж шүү. NAVI яг юу тохиолдов? Та нар юу гэж бодож байна? Considering he's left solely to his own devices in these rounds where he's lurking B. You got to give some credit over as well to your kind of aggressive riflers of Yakinder and Alish making the plays that they are. This is kind of exactly how this Team Liquid roster with Yakinder coming in is designed to be, and I feel like so infrequently. Exactly. Yakinder having a great game and Alish having a great game at the same time. It always feels like it's one or the other, but right now they've both had huge rounds of impact, and when you have your aggressive riflers doing that, that's what's forcing those rotations that allows NAV to 7-4 тоглолтод нэрсэн. Хөө нэвтлээд оноод бүр битийг тал HP-тэй болгоо ажиллаа. Flashbang out, Alish a little bit blind, takes superficial damage as OC steps up to the plate. Дэрэ. Stacks. A stack.
Сая тэр харсан. Болтчлаа нөгөөх нь. Заар орцсон. Адрик контакт үүсгэж хагаад бэр орцсон. Агийн хамгаалт нар гаан. Биг хамгаалт нар гаанцхан тавьж байгаа. ABC дээр. Заарс хөдлөхгүй нэ. Тоглолтын та нэрцээ 8-4 версэтэй болох нь ойлгомжтой болсон. Тим Liquid-ийн дараалсан 7 раундыг авч эхэллээ. Дараалсан 7 раундын win streak-тэй боллоо. Донд нь 1 раундыг алдсагүйгээр дараалсан 7 раундыг авсан гэсэн үзүүлэлттэй гарсан. За хэдүүлгийнх нь стрим хичээл TV-гийн яг хэд дээр жагсаж чинь харъя да. За хэдүүлгийнх нь стрим хичээл TV-гийн доороосоо 1 2 3 4 5 6 7 7-д жагсаж байна. Хичээл TV-гийн main stream дундаас доороосоо 7-д байна. За яг зүгээр те. Ихэнх нь 200 300 хүмүүс үзэж байгаа юм байна. За флаш дээр шот монстроор гүгээд яваад ороод ирсэн флаш дээр ихний клиг ямжилттай хийсэн зүрлээ трейдер нь электроник солисон. 4-4 шортер тулаад дүүл авах нүггүй электроник. Нийтэн дээрээс нь ч улаацсан байгаа даа элиж. Коннектороор орж ирж коннекторыг харж байгаа мó. Цаан чи шортроос өөрөө гарч ирээд унчиж байгаа байна электроник. Гарч ирсэн трейден дээр нь бит солисон. Дахиад монстроор тоглолт орж ирэх гээд байгаа. Дахиад монстроор урагшилж кил хийх гээд байгаа. For the information play. They're waiting for the movement from Navi's defense. They're waiting for an indication. 45 seconds left. Yeah, I think at this point Liquid know they've done such a good job of getting in Navi's head early with these roads. За 3-3 шот биг нь тоглох нь ойлгомжтой болцсон. За араас бодууллаа. Араас бодууллаа бит. Players looking into the connector. Nafly dead and simple. Now needs to trade this swinging out. За трейдер нь шууд NAV салаад авсан. 2 биг 2 тамирч хоёул онцлаа. Communication-ээр ч алдаа тэгээд толоод орсон байлтах гэж оролцсон NAV. За гараад ирсэн элиж снайпер аваад буудал тэгээд амжилттай болгосон. Everything clicking for Liquid. NAVI, you're right. He had a very small window to get that kill onto Simple, and he felt the timing. He just started shifting his gaze over, and you're right. I don't know. Both of them staring up the Пүүх зааслаа. Bits obviously trying to cover Simple with the AWP looking up the stairs, but just 4 раундын дээр нь зүгээрээс shifting between the two angles. мөнхрүүлчдэг биш те. And for whatever reason, he just never came back to check the short tunnel. 4 раундын дээр зүгээр мөнхрүүл ажиллаа шүү. За эхний хагас дуусгаад ердөө 2хан раунд үлдсэн байна. Ердөө 2хан раунд үлджээ. За талентуудын предиктиг шууд эвдээсэ гэж би бодоод байгаа. Перфектог гоё бодолт. NAVI-гийн талентуудын предиктиг нэг сайхан эвдээд ороод ирсэн. 10 хүний бараг 8 нь Liquid-ийг ялна гэж предикт өгсөн байлээ. NAVI-ийнх нэг басаал энэ да тий. Басаал энэ да бас яа тэгж болохгүй дээ нэрээ. NAVI-ийн тоглолт оруулж хэцүү шүү дээ бас. За офингл дээрээс электроник ихнийг хийгээд авсан дахиад гараад ирсэн.
За дахиад гарах юм бол за өвсөй зүгээр хоёуланг ташаа ижлаа. 3v3 хүний ярьцаа тэнцүү бигийн тоглолт орох нь бол ойлгомжтой болж байгаа шүү байна да. Са гарбуута үнэ гарч ирэл өөрийгөө бэтэлсэн бол буута үнэ орж ирэл трейдлэх байлаа шүү дээ. За энэ ч баг агисэтик цэвэрхэн гэдэг мэдэд буцаад арга гүүх тоглолт орж ирэх юм шиг үстэй. За энэ ч аагаар гүүх цаг л байхгүй юм байна. 15 секунд үлдсэн. Талаад ороод ирсэн. Максим 2 тагилсан. Зөрүүлээд 9 секунд 10 секунд. Найтро энэ ороод ирсэн араас нь 5 секунд. За нуугдалт байна уу? Нуугдалт байсан. Тоглолтын тань ярьцаа 9-5 ярьцаа арай л гэж раунд авлаа Navi хамар. Арай л гэж раунд авлаа. Харин өөр дөрөсө пиклж байгаагүй өстой. Тэстэ төсөөлөгдөөгүй мап пиклсэн. Яалтчгүй Overpass-ыг пиклэхээр би бас гайхсан. Navi яагаад Overpass пиклээд гараад ирвэ гэж бас бодсон л тоо. Navi ч бол Overpass нэг хэмээр пиклээд байдаг юм да. Тоглолт норхоо болоод одож байна бараалагч. Тэр бүр ямар бодолт алдчихва. За араас нь лилиж трейднэр солисон. Хүүе, simple ингэж пиклдэг билүү? Юу вэ? Та нар space хэвдэрчээд автоматар дарагдаад байгаа маа шин. Эвдэрхий кейбордноор тоглоод байна штэ ой. Space нэвдэрсэн бүр space нь автоматар ингэ дарагдаад үсэрцгээгээд байна штэ ой. Йой, бүр ямар раунд авчаа нэрээ. Йой нэрээ. Яг л Азийн CS:GO үзэж байгаа юм шиг болчихлаа. Нэг Азийн CS:GO нэг адам ашиггүй гээл нэг адам ашиг өсөрж орж ирээл нэг амар бодолтой байдаг данч та. Яг л нэг тим тоглолт болоод хурцлаа штэ энэ ч та юу болоод наа. Ягд нэг айс. За өнөөдөр туршилтын өдөр. Өнөөдөр юуны туршилтын өдөр вэ гэхээр спонсортой болох уугүй юу гэдгийг шийдэх туршилтын өдөр. Өнөөдрийн ямар ч байсан спонсор байгаалгаар бол OneXBet Recharge Agent Temka Wow ажиллаж байна. За тэгээ манайхан Temka Wow agent-ээр үйлчлүүлээрэ. Тэгээд хэрвээ өнөөдрийн үйлчлүүлэгчд сайн байгаа бол цаашдаа хамтарч ажиллах боломжтой. Тийм учраас манайхан сайн дэмжиж өгөөрэй. MaaRaa спонсортой болох хэрэгтэй үстэй ч тоо. Спонсортой болгомоор л байгаа сте тий. Зарим хүмүүс бол болгомооргүй л байгаа л да. Гэхдээ яг зарим нь бол болгомоор л байгаа шүү дээ. Захны ягч ч амар туслаа шүү. 15. Ямар ч байсан 15 гэж юу. Авш 96 лөө.
Зя. You're gonna flag me, be careful. Rest. Hurt. Nice. Bomb down. I'm going pillar. Nice. Try to stay alive, guys. Yeah, I'm hiding pillar. I'll peek heaven off you. Big flank as possible. Out graffiti. Trying to kill the guy. Bridge. Second guy. Outside. Two there. Спонсороос хэдийг авдгийг хэдүүл шууд депо шаадаад. Панагаас сарын сая 500 авдаг гэсэн шүү дээ. Nice. Гэхдээ ундаал уусан штэ. Хоол мол идэггүй шүү зүгээр ундаал уусан. Well, getting to watch that one back was interesting. That was kind of the beginning of this huge old streak for Liquid that saw them go 9-6 on the half here. Ундаал уулаа штэ. Team Liquid now moving over towards this CT side of things. Yeah, that was the first of an 8-round streak that Liquid wwent on the middle portion of that opening. За 2 дугаараас эхэлсэн. 2 дугаараас pistol round. He's going to try and replicate things. За энэ шууд техник perfect орж ирсэн. За энэ дугаалист ойрын зэнээс ч гэсэн нүрэглэндээ. Оо ондгоо гинэ. Йой. Yay! За самдаин хоёрыг нагасан электроник дээрээс нэг хил хийсэн. Really put on a show down in that B site to find NAVI a sig. He's kickstarted this second. Electronic. That's a double Glock kill in the connector. Serves NAVI. Навиг лекерс шиг хогийн баг маад гэдэг. Site. They know the Nitro's over here in middle. It would almost За нэг эсрэг дөрөв ганцаараа гарч ирсэн. Тэрхт болсон. and so they simply won't. NAVI arrive on this T side with a pistol round already under their belt. Yeah, that's a great start. They Сая 500 сард авчвал ажлыг шаардлага байна уу л гэж байна. Ажлыг шаардлага байгаа шүү дээ. first half was good shooting from everyone. Is that a burst fire? Give him the shame of a burst? I did, yeah. Mate, it's not this. Гэтэ яг одоо яг шинээр орж ирэх эйжентээс яг As you were talking. сая 500-д орж ирэхгүй л те. Тэргөө ярилцаагүйгээ зөвхөн өнөөдөр туршилтаар л орж ирж байгаа. Questions, no. 9-7. No investment from Team Liquid in the second round. They want to get the M4s and the rifles out. Панота нэг жил хамтарч ажиллалаа да. The third round of the second half. Facebook тайв байхгүй. See a lot of teams making right now with the M4 changes. Oh, now that's some party music. За эко раунд дээр шууд rush тоглолт орж ирсэн. Яа тэр флаш бүр амар флаш. That's a good flash to open this round up. Some die young. Yeah, he kind of wants these kills, but also Нэр үнэндээ л нэрээ Навигийнх нэг хөөхөн аргалчаад байна те. the money that bad. I'll get out of Буцаад арга гүцсэн. Still, if Арга стеклэх явцсан удаа бүр. legging it all the way through spawn. So this Хөө заа бүр ямар амар ухаалаг тоглолт вэ. going to try and do here. They're moving down through the long side, but there's a lot of bodies inside of this site already for Team Liquid. За нэг буу болоод авсан байгаа даа шүү дээ. Екендэр Man to fall. хоёрыг унгаас. Please run into За USB-гэр бүр динклээд унгаачлаа бүр. Lucy with a clean couple of taps off that US. 3-3 болсон. Retrieve that gun from Галилийн авчижээ бас. they lose OC and Галилийн аваад тэгээ имиж чадсангүй. Нэф ганцаар нэг эсрэг 3 үлдсэн. Гэхдээ eco round дээр Навигийнх нэг бүр ингэж сандаргана гэдэг бол нэрээ бас маш том in this round. аюул шүү дээ. NAVI get out of it with 3 in tow. Yeah, it got interesting, but just overwhelming fire. Гүнчээ бүр ороод ирсэн байдаг ш. This is what Liquid Йоо. saved that round for. 3 rifles, or excuse me, 5 rifles, 3 M4s, and 2 from us for Team Liquid is the loadout for this first gun round in the second half. 9-8, 1 round lead. За 9-8. Pistol round болон Elise using the A4 as we Force Spy round-ыг бол Навиг амжилт авсан. view of him mentioning За одоо бол Team Liquid-ээс бол full buy round орж ирсэн. positions on the maps. 2 FAMAS гараад ирсэн, 3 M4 гараад ирсэн. Potential is a little bit better with it. Yeah, because they've gone for this, third round buy. It does leave a lot of them without head armor. Normally not really worth mentioning, but there are still Galils in play here for Na'Vi. What would this be in their bonus round? So that does make them just a little scarier. Does leave them without kits also, so keep an eye on that when the post plant comes in. If the post plant comes in, it's going to have to За Legion ч boostэн дээрээс toilet-ыг харж байгаа. of utility being deployed.
Nice boost. Энд чи баг opening frag орж ирэх магадлал бол нэлээд өндөр байгаа. Тэгээд toxic руу need явуулж байна. Toxic руу need. За энэ Elise баг ихний frag хийлээдээ баг. Баг хийлээдээ. За харсан. Нөгөөх нь гүгэд гараад явчлаа. Хажуудлаас нь бодоод оноод байна болно. За чи флаш дээр сайрсан ч гэсэн хил амжилттай хийсэн NAV. Энэ ч шууд бүүсэн дээрээс Elise гарч ирээ. Хоёрыг нь гаасан. Гурав дахь нь амар бодолт. Амар бодолт бүр. YouTube дээр данч топ фэн байхгүй юм даа. It's a great flashbang from NAV as well. It's huge. He gets the opening kill and then tucks himself behind the truck, chucks a flashbang. Ай. Асламер бодолт. Elise бүр Агийн сайтны king юм байна штэ. Агийн сайтны king юм биш үү дээ. So simple that leads the server. Yeah, I haven't been very impressed with the util usage out of Liquid thus far. I feel like so many of these fights that they're in, the guys they're against are just like blind. At bare minimum, it's like, you know, even in like these bait and switch rounds in that first half over towards toilets, they were kind of knocking. NAVI-ийн шууд эйкор шийдсэн. За энэ чи Nitro кино их гэдэг ороод ирлээ. Nitro нэг Ekinder Nitro Electronic Perfecto дээр headshot гэдэг нь гацсан ба шүү дээ. Ёо. За манай лайкан дээр үзээрэй. Дээрээс share хийх битгий мартаа гэж дээ. Share хийхгүй л байх л та. За subscribe дараарай. Лайкын тав 100 гаргацгаа хэдүүлээ. Subscribe таваас хөөрхөн нэмэгдээд байна. 20 subscribe нэмчлээ шүү дээ бүр. Hey! Nitro clock down барсаггүй шүү дээ. Ай. За nice try. Тоглолтын тоо ярьцсан. Ийхүү. 11-8 болсон. Liquid-ийн ер нь их жигдэрч шиг боллоо шүү. За NAVI дараагийн map дээр илэрхийлэх гэж үзвэл дээ. Энэ map дээрээс нь бол маш хэцүү map байгаад байгаа. Тэр ортлаасаа бас ороход бас бүр хэцүү. These have also been relatively clean rounds for Team Liquid, losing only 3 players in the past 2, so building up some bank themselves, trying to fortify for what's to come later on. Surely they're expecting another resurgence from NAVI at some point. Бүр хэцүү гэдэг байна шүү. So 3 AKs, Mac 10 on SDY, Perfecto yet to Average damage from round гэсэн чинь хамгийн их average damageтэй тамирчин нь Ekinder байдаг нас. Яа. Ekinder өнөөдөр бол сайн байна. Өчигдөр ч гэсэн сайн байсан те. Ekinder бүр лааж штэ. 19 кил хийж мэдсэнс багийнхаа хамгийн өндөр фрагтай нэ. За коннектор болон шортыг эзэлсэн. За бас тамирчид бол сайтнаас хамгаалаад ороод ирж байгаа юм байна. Map control set өнөдөг модер NAVI-гийнхан. За Elise-ийн чинь boost jump-ийг дээр нь хардсан байгаа. Тархин жоохон deleted энэ удаа энэ NAVI-гийнхны. За энэ perfecto. Юу SSG барьсан явж байна бүр. За smoke болон агийн setup тоглолт ороод ирсэн. Банкиг болон dumpster-ыг smoke-лоод авсан. Хүүс та хаасаг үл спрейд чинь даас. За бомбо тавих боломжтой. Заачлсан ороод ирсэн самдайг нэг унгаас Nitro дээр солисон.
3 эсрэг 4 одоогийн мэдлэр бол Navi-гийн хүний давтаа хэвээр байгаа юм байна. За энэ ч ямарчсан 3 дөрж буугаас эвлэхэр шийдэж тоглолтын тоо нарьцсан 11 9-ээр болох нь ойлгомжтой болсон. 11 9. 21 оны бит яач баг. Харин тийм ээ 21 оны битийг санаж шүү бас. Гэхдээ бит бол өчигдрөөс амар тоглосон шүү дээ. Бит өчигдрийн бодолд зүгээр лаасан шүү дээ. Гэхдээ өнөөдөр л бит бол өнөөдөр жоохон халаалтах байх шиг байна. Халаалтаа гэдээ ороод ирэх байхаа. It helps when the opening kill is so clean, right? Because like you don't use all your utility. Let's see it right here. Ooh, he's looking for it. Yeah, right through the edge of the firewall. It's even crazier than I thought. That ain't bad at all. Nice little SWAT team from SDY through the smoke. 2-round lead for Team Liquid. Now we have the op in the hands of OC, but money's an issue for the CT side. Now we actually have a pretty heavy B lean to open up this round out of Team Liquid. No one is actually occupied. За short control-ыг авсан Navi-гийнхаа. Цагийн сайтны хамгаалал, Big-ийн сайтны хамгаалалт бол нэлээд чанга байна да. So does take it more passive back within the site. Yakinder's got ants in his pants. Molotov, they want to force Perfecto into the open. За Yakinder энэ шууд пиклээд short-ыг шалгаад буцаад яваад орцсон. Perfecto ч smoke нь юу ч нэрэн сая өөр smoke-лцсон шүү дээ. Сая өөр нэрээ smoke-лцсон шүү дээ. Being smoked, right? It's like, oh, okay, so they were planning to assemble this boost. That gives you a rough idea that there are a couple of players down here towards B. They start to dismantle this stack now after it goes quiet for a moment. Liquid might be given a taste of their own medicine here if they're not careful. They were doing this to NAVI all T-side long. Just going quiet, these lulls in the action. За Monster smoke бол тасралтгүй орж ирсээр байгаа. 42 секунд болцсон. Ерөөсө цаггүй болох гэж байна. Цаг маш давчиг болсон. За апарч дабл пик хийж гарч ирэх юм аа. Гараад ирсэн 2 дахь онгосон трейд нэр нь бол Perfecto-с олсон. Google гараад ирсэн. Yakinder онгосон. 1-3 болсон. Хажлаасаа бодууллаа. За EPC-гээс онгож байгаа юм байна. За Liquid-ийнхний хамгаалт бол үнэхээр түүртэй тахын малгадаа. Тэгж double pick хийгээд тахтай явахтай. Flashbang was popping in front of the pillar. It's rough as well because like you actually end up losing two of your big firepower pieces in that round in one instant. If you're NAVI, you know, Samdayang is kind of the reason that NAVI even embarked on getting a few rounds. Раунд яваад орчлоо шүү. And despite the fact that Liquid started missed shot, Dinko sees in trouble, got it back. Config буцаад Astralis орж байгаа гэж үнэн биш ээ. Elage beat drop-ын фраг хийж буцаад орцсон. Yeah, I was going to say they just shifted away from that B bomb set, but Yakinder was close enough to be there quickly. Yeah, he could drop down right and immediately play that heaven rotate. Nice little detail. Rotate. Still kept that third man feeling present over towards B. And Yakinder's doing what we know he likes to do. 12-9. Бол нь 3 раунд зэрэг харагдаад байгаа. За энэ раундыг Navi хаалтах юм бол 13-9 болно. Тэгэхээр Navi-ийн дараагийнх дээр бол ерөөсөө раунд алдах хэрэггүй болно л гэсэн үг л дээ. За снайперт өвсөн ч шууд лонг дээр үрдэрсэн харсан ихний буудалтай амжилттай Perfecto гагаад авсан. Legend spray өвсийг дабл kill. Сүүлийн дөрчин Samdayang ганцаараа нэг эсрэг 5 үлдсэн байна. Samdayang 1v5. Is he winning it? I don't fancy his ult. I think he probably just dies to this ult. Hey! Nice. OC nails him. Well done. And that's 3 in the round from the AWP. OC starting to find his footing in this second half. Yeah, well, I mean, he didn't have a whole lot of kills in the first half, but you had Yakinder and Elise opening everything up right, and when you're right. Simple сэтгэлээс өвсөн шиг л ингэж бодох хэрэгтэй юм да. Simple сайн тоглолт гарсангүй өнөөдөр. It was like his first 3 fights versus Simple. We're all like leg shots and it's like, oh, that's just not a good eye test, but then it's like, yeah, like you say, everyone else. За Navi-ийн нэг юм бодохгүй бол ер нь бол нэлээд болохоо л эхэлсэн. Нэг юм бодох хэрэгтэй болсон. Тэгээ tactical time out авчлаа.
to see them get through them, but they have been getting through them very, very quickly throughout this entire event. Дээрээс NAVI-ийн хувь скилч гэсэн жоохон муудаад байгаа юм шиг харагдаад байх юм. Дүүл авах болцсон бах юм хамгийн амар нь. Эсвэл Liquid-ийн хитрхи амар дүүлтэй байгаа юм болов. Санаа уралдуулаад Liquid-ийн арай л илүү гараад байна л да. Ялж байгаа Overpass map амар сонир map байна. Overpass-с аягүй сонир map байгаа даа шүү. Starting this round again with the quad B lean and Elige playing this early connector position. I'm assuming this is to, if need be, kind of lend a bit of assistance to OC, not let him get swung from the single. За одоо энэ full buy round-ыг алдвал за тэгэл NAVI-ийн тэгээ амьдрал боллоо доо. Эхний map-ыг баг бэлгэлж байгаа болох л та. NAVI phase үзмээр нэг нэ би ч гэсэн NAVI phase-ыг үзмээр л. Yeah, I'll tell you what though. I mean, why am I lucky? Like he's kind of can be in hot water quickly. Elige doesn't feel that way. Shifting between positions. Yakinder's got him covered for blue door. Electronic now going to start probing. За харсан гэхдээ унгааж амжсангүй. Out towards front of bathrooms and Elige's gaze is taken. Мөн үү эхлээд нэг пиклж үзэхдээ мөн үү биш үү гэж нэг хардсан юм шиг байна. Тэгээ мөн байна гэж бодод буудах гэсэн чинь нөгөөт нь төрүүлж хараад ногдчихж байгаа байхгүй. За тэр хооронд бол самда янг Eligeтэй баригдаад ондчлаа. Коннектор дээр баригдчихж байгаа юм байна. За тулсан бит дүүлийг авсан өөрөө улаацсан харин. Yakinder энэ чи босч ирээд шууд гарыг хартсан байгаа. Цаачлаас нь Yakinder нэг кил амжилттай хийсэн. Хүү тийч. Цаггүй болцсон байсан биз шүү. No time, no. За яалтчгүй үнэндээ л түүхэнд хамгийн муу тоглолтоо үзүүлчихлээ. Overpass дээр NAVI-ийн Хайков. Бархан тэнгэр минь. Perfect. Yeah. Well, I kind of share the sentiment. Here we are. I'm glad we weren't the crazy ones. Just pistols. 64-9. Зараас смокнос бууцсаар байгаа электроник унгааж байна. Эргэж хараа самдаа ингийг л унгаасан. 2 дахь нь, 3 дахь нь. За тэрэгт болсон simple унгаасан ч гэсэн өөрөө перфект улаацсан байгаа. За simple-тэй снайпер өгөөд найдварын гал цог ассан гэсэн чи Yakinder хэлээд яраас нараад иржээ. And with them slowing down like this, it's given Yakinder so much room, so much time to just steal this round away. За simple ганцаараа нэг эсрэг 3 үлдсэн. At least he's got the bomb. That might be the only thing. Maybe if you want to give him a second thing, it'd be the clock. 15 to 9. За nice try. I'll tell you what, one of the worrying signs for NAVI, I feel like it's been a while since we've seen a round that disjointed that ends by them timing out and not being able to plant the bomb. That used to be a symptom of NAVI on their rise up when they hadn't even really figured out exactly how they wanted to play and become one of the best teams in the world. Identity. Yeah. That was one of the constant criticisms and it's been a while since we've seen it creep back into their gameplay. За tactical time out болж байна. За өнөөдрийн хамгийн ихний донетыг хэн олж өрөх вэ guys? Өнөөдрийн хамгийн ихний donation alert-ыг дуургаад ороод ирэх хөө. Дуурахгүй байсан ч болно л доо. Тэгтээ яг байх. Feeling after the first half that Liquid had done the legwork, that they'd kind of done what they had to do to open this up. Yeah. Then we had NAVI winning the pistol. That was the return to being hopeful. But it's kind of continued in a similar fashion of that first half, really. It's like NAVI very present in the opening stages of the game. But as it drags on, as we kind of have this back and forth continue, Liquid have looked far better. NAVI just don't have solutions to this. Одоогийн team Liquid-ийн дараалсан 4 раундыг авсан байна. Энэ раундыг авах бол за тэгээд эхний map-ыг бол бас өөрсдөө болох юм байна.
Эхний мапа болол гүцээчих юм байна. And he just gets around the corner. I don't think Electronic spotted it whatsoever. He's still peering towards the top of the stairs. OC gonna start rotating back with the AWP as well. За тэр юугаас бичлж байгаад баригдчихлаа перфекто. За simple энэ ч шууд улаацсан. Яа, simple ямар амар бодол хийж сая. Зогсорж байгаад харцаа өвсөн, мэдээлэл ирсэн. Шууд сайтнасаа тоглохоор шийдсэн. Лонг дээр нэг хүн байгаад байгаа. Лонгыг л шалгахгүй байгаад байна. Элиж чи араас нь бодох боломжтой. Элиж араас нь бодоод унгаас. За миний бодлол бол ялтчгүй навигийнхан буруу мапа пиклсэн байна. За ибис Дэнит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Тэгшээ байна. Өнөөдөр хамгийн ихний донетыг оруулж ирсэн байна. Баярлалаа тэгшээ. Эй, самдаяг. Йоо, наавигаас ч ийм л бодол төсөөд ирсэн шүү дээ яг үүндээ бол. Яг л ийм л бодол хэрэгтэй байгаад байсан. Simple гэж элижиг л бол коннектор дээр бариад авсан. I feel like that round win just came out of nowhere for Navi. Triple kill for Simple in the round. Уул нь ингэж амар бодолтой шүү дээ уул навиг хаж. He'll be able to drop weapons as well. Probably needed on a leash who's got 24 kills. Him and Yukinder have just been right there together this entire map. 25 and 24 for each of them. Яа тэгтэл амар шүү. Амар шүү. Навигийнхын энэ бодолтой ерөөсө гаргаж чадахгүй байгаа юм. Сая л энэ раунд дээр л нэг харагдлаа сая. Бус раундууд дээр нэг амар харагдсангүй шүү дээ. Connect the spot early and then like playing A solo at the start of so many of these rounds, it's like Navi still don't actually know about that quad B lean that we've been getting. So if they do, run one of these faster B rounds, try to be a little more up tempo, they're going to encounter something that they haven't seen yet, something that they might not be prepared to deal with down. Нэг нь бүр моолн дээр шатаж унсан ба шүү дээ өөрөө. If you do want to change the pace, is found over towards A right now. Let's find out. Navi, all 5 players towards the B site. This time a little bit more manpower to start over. Rush B. Come down the stairs again, but OC's off is out towards long, and here's that pace. За toxic дээрс nitro double spray бүр ямар spray вэ? Short дээрс унгаагаад авсан. Эргээд арсан. Connector дээр trade авсан. 2-3 болсон. Хүний давтай авдаг материал team liquid. Toxic need татчихбиг авсан nitro-гийн. Цагийн сайтн дээр өвсний ганцаар болцсон. Бусд нь бол бигийн сайтн дээрээ. Someone who in these kind of critical moments, at least in this map, has been able to deliver. Let's see if that keeps up, because he's got Simple alongside of both of them. Having a good game right now for Navi. If anyone was going to do it, it's these two. Into the B site they go. Nitro and Nafly both here. Playing for this trade. За харсан да. Some die young. That was a chance. That was the opportunity, and it sails right by. And they Nitro-чээс гараад ирэндээ. Гараад ирсэн. That's a freebie. Simple's now going to do it alone. Trade. Heaven-гийн хүн ажиллаг байгаад энэ да. Heaven-гийн өвсөө ажиллаг байгаад энэ да. Heaven-гийн өвсөө 23 секунд, 22 секунд цаг болж байгаа. Ажилтсан бодолно. Яа, тэглээ. Яа. За ингээд Blast Premier Fall World Finals тэмцээний Playoff-ийн quarter final-ийн best of 3-ыг эхний тоглолтоо Navi versus Liquid Bagуудын best of 3 зурвал эхний map Orpass дээр Liquid Багийн ялалтаар өндөрлөө. Зэзэсэгийн хүчин завсарлагын дараа хэдүүлээ. Хоёр дахь map Mirage map, хоёр дахь map Ancient map-аар иргэд олзъя. And OC, I'm going to give you a skin with its condition and a real world item, and I need you to tell me which is the most expensive of the two. Round 1, quick fire. The first one who feels like it, you can buzz, miss it, we move on to the next item, no points being won. First question,
an AWP Atheris minimal wear, or a cup of coffee? Ранит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? There we go. That's the first point for Nico. He's got it. Now, if the set has survived. Оо баярлалаа тэгшээ. Дансаа хаанаас харах вэ гинэ? Данс уу? Данс бичих шаардлагагүй болсон шүү бро. Комент хэсэг дээр байгаа. Пинк комент хэсэг дээр байгаа. Линкэн дээр дарж ороод шууд Q-Pay дээр нэтлэх боломжтой болсон шүү хөө. You're absolutely right. You're absolutely right. That's $2. An AWP Wildfire, field tested, or a gaming mouse? Пинк комент хэсэг дээр линкэн дээр дараал тэгэл нэрээ бичээл хэлэх юм а бичээл тэгэл мөнгө нөгөө сонгоол илгээх дарангууд QR гэдэг гараад ирсэн. Банкны аппликейшн хэрэглэсэн ч бол данс бичгээ болсон. Эй. Gamma Doppler Phase 3 or a gaming laptop? I would choose a knife. That's wrong. That's a miss on the end. It's Black Friday, bro. So now we're moving on to All In. I'm gonna give to each of you guys the same question. But the twist here, no pun intended, is if you get it wrong, you lose the value of the skin. So there's risk here. You have to consider it carefully. You guys ready? Yeah. That's Nico, I'm gonna start with you. A gut knife Doppler Sapphire, factory new, or a TV? How big is a TV? Someone measure the TV, please. I'll go with TV. The TV for you. That would also go. I would go with the TV. You go with the TV as well, OC? I'll go with the gut knife. You go with the gut knife. Well, for the first question, the answer was a TV. Daps, you guys just beat NAVI on their own map pick on Overpass. Let's take it first half first here, because you guys were on fire on the T side. What was the secret right there? I think the secret was that we knew it's a map that they picked to try and counter our map pool. It's not a map that they're particularly good at. They're just trying to make us uncomfortable. We know how they play. We scrimmed them before this event on it, so we just have a good knowledge of how they play the map and that they're not that comfortable on it. And now in the second half, you know, you guys on the CT side just closed down everything. We saw at the end here, Simple trying his best to claw themselves back, but you closed them down. What is going to be the secret for you guys going into the second map? Just keep doing what we're doing, honestly. Just stay focused. You know, we have a game plan for every map and just follow it. And how did you guys prepare before you guys went into this match against NAVI? Well, we played them recently at a previous event, so we honestly had a lot of prep done already on them, and they have their new player now where they kind of swap them in and out. So we just did our prep as normal and just same stuff as always. I'm not going to go into details. Zimzalabim, it is Liquid to absolutely drown out NAVI on their own map pick, no less. Some great words from Daps coming off that map victory as well, because it really was the T side that was a huge difference maker. 8 rounds on the trot in that first half, Jacob. I think he's right on the money, because he's highlighting a problem we didn't get to address that much during the pregame as well. The fact that NAVI right now, we talked about their weak map pool, how Liquid potentially have the upper hand. I think he's spot on when he's saying that NAVI tried to counter Liquid by picking a map that themselves not necessarily too comfortable on, but they thought Liquid would be weaker. And how many times have we said that about NAVI? In the dominant period, in the beginning of 2022, we argued that NAVI had the most complete map pool in the entire world, whereas as of now, with the removal of Dust 2, with the stand-ins coming in and out, with the drop in level, feels like NAVI's map pool is completely gone. Yeah, they had a few issues, honestly, on that CT side of Overpass when it comes to NAVI, and I think this is where they lost the first map, very definitely on the first half, sorry. You start with Bit, who was relatively invisible on the A side. I think Yikinder and Elish did a stellar job at shutting him down. Whenever he tried to play aggressive, he was found almost immediately, which left Simple on an island,
And the other issue are NAV lurks on the B side, which they somehow couldn't handle at all, couldn't manage at all. Sometimes Electronic was being too curious, immediately punished by NAV. Timing being found, Perfecto goes down. You had so many troubles. You were playing, was the game when you're playing, when you're trying to tap? Whack-a-mole. Whack-a-mole, thank you. Whack-a-mole. It was whack-a-mole for Navi, and they never really caught them all. Yeah, that's very painful for them indeed. But when we're flipping things on over to the Liquid side of the equation, two names that you threw into the ring, obviously Elige and Yakinda, just lights out from the very beginning of this series. Yeah, definitely. I mean, on the T side, they were pairing up, and it's something that Moses brought out of the cast, pairing up to take the space on the A side, and found a whole lot of success, a whole lot of very offensive trades. Here we have a couple of examples, of course. And I think on the CT side, Elige did a stellar job on A. We had a plethora of multi-kills. Yeah, for sure. We can't forget the fact that Navi actually were up 4-1 on that CT side, right? You thought, this could be a rough one for Team Liquid starting on the very weak T side on the overpass. But as you said, Yakinda, Elige in particular, I was surprised by his impact on the T side. We know him to be more comfortable, I would argue, on the CT side. Yeah. That's when he finds his best level of play, whereas Yakinda, of course, for whatever tournament in a row, is he the highest rated in the opening kills, and he will probably continue to do that for the rest of his life. But the fact that you had those two combining on a T side like a overpass, it gave so many rounds, gave so many favorable situations to Team Liquid that it was enough, even though they got off a little bit slow to the second half. Yeah, 8 multi-kill rounds in total for Elige to be ending out this one. 6 for Yakinda as well, which is just so deadly. And this is what makes me so excited when we're kind of rolling back to the prospect of, Yakinda joining Liquid. We were talking about these two kind of being a two-pronged attack. That was exactly what happens on this map. Yeah, and I have to be honest, in the last few months, it's been relatively rare to see these two pop off at the same time. Remember, this happened in Cologne, and this is where sort of everybody bought out to the proof of concept that this lineup was. You said, oh my god, Yakinda is Elige together. Jeez, that's absolutely blistering. And then one of the two was always a little bit missing. I think Yakinda obviously is having the main spot, and he's having the most attention on him in Liquid. But in this tournament, prior to this series, he was the one who had the biggest deficit compared to his last 3 months. So it's great to see him pop off, and Elige, that's the deadly potion. I do want to highlight OC as well, just a little bit in this one, because we talk about Yakinda, we talk about Elige being fantastic. You have an AWP role within Team Liquid that is yet to be completely fulfilled. And let's be completely honest, OC didn't find that much impact in this game. It wasn't needed though, right? They were still in full control. They were still nowhere near losing to Navi. So there's still even more potential to be decided within Team Liquid. Yeah, and of course, moving on to their pick, which is going to be Ancient. This is an interesting one, particularly when we're rolling back in the history books as well, because they faced Navi on this particular map before. And it looked like Navi were going to be the ones closing out when we saw that first half, but Liquid actually managed to get 13 CT rounds the last time they faced. That was impressive. Down 12-3, right? On a map like Ancient, it's a massive comeback to come in for Team Liquid in that round. I remember seeing the game and I thought after that first half, sure, it's Ancient, sure, you can make a comeback, but Liquid didn't have a lot to offer on that T side, and all of a sudden, that CT side, we just saw them again, Elige, Yakinda, all the players contributing and shutting down Navi, and that's something we've seen, and that's a problem for Navi as well. The T sides, and I would almost argue the creativity coming in from Navi, if their plan A is not working, seems like plan B is pretty weak, and plan C doesn't exist with Electronic right now. That's an issue. Now, that being said though, Navi gets to start on the CT side. I think that's a massive win right here. Yeah, that's where I was going to go. I think the pressure on Navi for this first half is immense. I think they have to post one of the strongest CT side we've seen, because I'm with Jacob on that one. The usual ability from Navi to figure out solutions, to either slow down or quick up the pace if they have to, I haven't seen that on Overpass. Yeah. And now on Ancient, the defense has to be strong. Well, let's check in with Danny to look at some of the finer details coming into the grounds of Ancient. Yeah, last time we saw these two teams play at the Major, it was a battle of the CT sides, and Liquid came on top, and I want to actually break down one of the retakes that we saw from Liquid. A lot of times we talk about the site defenses, but it's actually the retakes that can also make a difference as well. So here's one round. You'll see this 13-14. Navi are coming into this B site. Simple finds this kill, makes it a 3-on-3 situation, and this is where the retake comes in from Liquid. Now pay attention to the utility that you see here. So you see that OC comes in here towards the CT side, first throws a smoke towards that ramp position, and what the smoke basically does, it blocks out anybody who could be playing behind this ramp side, so it's hard for them to kind of defend the site in a post plant here. It's hard for him to help his teammate who might be over here in this area right there. And as well, he's going to couple that with a Molotov towards default. Now, this is a good Molotov because typically when you throw this Molotov, somebody obviously has to plant the bomb, but usually the smokes that are here and here are faded by then. So he's basically out in the open, and that's what... Аль багийн сэтгэээс эхлэх үг нэ. Нави сэтгэээс эхэлнэ. Нави сэтгэээс эхлэх шүү. Okay. Both sides, both the player from this right side and the left side, to basically come in towards the site. Now pay attention right here, you'll see that Nitro, as he comes out, he's going to throw a smoke towards this cave position. Now the smoke obviously to block off one of the common entrances, but look at the way he throws it. It's done a little bit deep. It's flushed with the entrance here. It doesn't bleed out, making it so that it's not possible for Simple to kind of lurk out of the smoke when they try to pull off this retake.
Next thing you want to pay attention to as well is here. Look at Elite. Look at the way he crosses the smoke. He jumps across. And the reason why he does that is to avoid the pre-fire of Simple, who's going to be expecting that cross to come in. So Elite jumps across, avoids that pre-fire. And once they're in the site, now it's a 3v2 situation. They fake the bomb. They've now got Navi in a situation where both these players, they have to make a move on the defuse. You see, that's exactly what happens. Elite is able to find Electronic trying to fight through the smoke, and then Simple, he's trying to spam the bomb through the wall. OC basically goes through that smoke they threw at Cave to find him on the side. So although Ancient is a lot about the site holds, it's also about the retakes as well. But I think this one really comes down to who starts on the CT side first. Yeah, I think that is a very apt point, something that Jacob was just echoing, because if we're looking at recent history as well for Na'Vi, not been so great on those CT I'm scared. sides. I'm honestly very, very scared for Navi right now. Losing Overpass in the fashion they did coming into Ancient. We talk about the CT side being super, super important for them. We saw them play at this tournament against Heroic. It didn't look good whatsoever. Simple, I think he had 18 or 19 kills in that CT side, yet they were still only managing to get 5 or 6 rounds. So right now, I am afraid that Navi have played their last game at this tournament, unless something we haven't seen at the tournament so far happens. Look, I'm confident in 2-0 for Liquid at this one. I picked them. I thought it would be more competitive. I thought we'd go to 3 maps, but they've done the job in Overpass. They have the keys to the castle now on Ancient. Yeah, and of course it is their map pick coming into the grounds of Ancient. Last time around we saw these two teams face. It was an absolute mega comeback on that CT side, and that is exactly what we're going to be fixating on coming into this one. A spot at the semi-finals on the line. Let's see if Liquid can do this one 2-0. Liquid reach new heights and rain on Navi's parade to open up. Now we go to Team Liquid's map pick of Ancient. Worried for Navi. The analysts are worried for Navi. Betway, by the looks of things, are worried for Navi.
Jason, how you feeling? Yeah, I know. That's just Z тоглолтын дэргийн тавтай мөрөлрөх мөндөд үзэгчтэй ингээд Blast Premier Follow World Finals тэмцээний World Finals тэмцээний плей-оффын quarter final-ын 2 дахь тоглолт, 2 дахь best of 3. 2 дахь map Ancient map-ийн хүү хэлэхэд бэлэн боллоо. Let's begin. Сэтгэлээс Navi баг хамгаалалт болж байгаа л тэр ортлоосоо довтлохоонд Team Liquid-ийн тоглож байгаа. За хинийх нь бөкс рүү өсгөх бол тоо нэрэ. Хинийхээ бөкс рүү өсгөх бол тоо. Одоо л харчи да. Одоо л ястаж ийг ширтчихье. Хиний юм бэ? Liquid already decent bit of control, right? They had a leash kind of pushing and prodding mid. He got that info that they're watching it from all the way back at red. Хин юм бэ? Та хоёр дуалисттэй. Simple electronic хоёр хоёулаа дуалисттэй. Patient. Same thing that Liquid did on overpass. They just waited. No information for either team, no engagements, no real spots. This will be the first piece of intel that Navi's able to gain when OC decides to chuck out this smoke. There's one in middle. Molotov in towards Donut. This is a full force. За Donut-ыг Molotov за гүгэд ороод ирсэн. Тулаад бит тийм чи хоёрыг тархитж явах юм. Double headshot as he sinks back. That's clean out a bit. Can he find any more? Going through the motions on these. За бомба алидын тавьцсан агийн сайтн дээр 3-ын эсрэг 4 retake тоглолт орж ирэх нь. Араас нь хөгөд буудаад байдаг. Талаад орсон. Electro perfect нэг унаас NAVI нэг унаас NAVI 2 дахь мэнсээгөө simple trade-эн дээр салсан. За үсийн нэгээс 3 ганцаар болсон байна. Simple гарч ирээд хэрэгцсэн. За ямар ч хэсэн бомб тавьсан байгаа учраас дараагийн раунд дээр бол Team Liquid-ийн бол full buy раунд бол гаргаад ирнэ. Overpass-ыг Liquid авсан. Yeah, Jesus, I really didn't. I mean, those two kills right there just forced Liquid to play recovery the entire time. They're just trying to make up for lost players the whole way through. Good shooting from Bit, and obviously the aggression in towards Temple, not able to trade him off, not able to stop Simple either, and Navi just comes streaming. Донёд ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Донёд ороод ирлээ. Let's go Navi. Let's go Navi гэдээ ороод ирсэн байна. 5000 гэлгэсэн биз дээ, баярлалаа. Батойра баярлалаа Батойра. Батойрта донёд гэж хэлсэн ирлэгээс баярлалаа. They want this conversion, they want to brush aside this force buy, but you could argue that Liquid have a better investment in this round than NAVI themselves. За нэг тоглолтод байрцаа. NAVI-г авсан. Team Liquid харин бодож байсанчлан Force Buy раунд ороод ирлээ. Nitro, Elysian, OC, a core trio to take control of middle. There's the smoke in towards the top of the stairs. Bit's position given away with that flashbang. There's options for Team Liquid. Long control болон mid controlтой Team Liquid-ийн буунуудын хувьд бол ерөөсөө баахан галил 4 галил нэг Tech9 гаргаад ирсэн байна. За харсан. Гүгэд орсон. Спрей амжилттай. Зүрхлээд самдаа гарч ирээд хэлээж өгнө галсан. Teamwork is real. Teamwork. Navi-гийн тоглолт ингээс сэрэгчж байгаа юм биш үстэй. Сэрэгчж байгаа юм биш бидтэй. Donut нэгтгэн. За үсээ трейдэн дээр. Пүү, NAVI чи шот long range дээр simple дээр headshot хийгээд унгасан 3-2. За Donut руу бол хоёулаа урагшилчлаа. Нөгөөх нь бол мэдээс шууд имэнээр орж ирэх гэж байгаа юм байна. Имэнээр тоглолт орж ирэх гэж энэ бомбны цаг ерөөсөө 20 секунд үлдсэн байгаа дээ одоогийн мэдлэр. 20 секунд. За тэжинсэн Donut дээрээс NAVI нэг kill. Талаад орсон second trade-эн дээр орж ирсэн. За чи бомб салах цаггүй л болж байгаа шиг байна да. Тоглолтын дээр нэрцээ нэг-нэгээрсээ тоолж тэнцэх нь ойлгомжтой болсон. Өвсөн ямар бодолтой ийч вэ?
no kit in play, as you mentioned earlier. That was a done deal. Liquid able to recover the most dire of starts, but they come out with the win. Yeah, I mean, OC opens up the door with that trade and Donut to allow them into the bomb site. Bit was the only real defender there. But Nav gets all the critical kills after the fact. The long range fight against Simple right here, supporting as OC comes in to plant the bomb, and these frags are unbelievable. No chance to Liquid чанга байгаа байна. Амар байгаа юм байна. 1-1. Forced by from Navi this time, but OC once again Пүү электроникийг Смок нам сайсан гараад ирсэн. Яа, Смокнаас пиклхийн нугасаа мэдээгүй. Once again, tethered together, no more than 5 meters apart. That's the rule. That's a really nice crunch on the cave player. Great reaction, right? Like, he tried to have Electronic getting a little cheeky with it. And those two obviously did phenomenal on Overpass, with the way that they kind of paired together to take out players at long and in bathrooms. If that duo can get going again on here on Ancient, it might just be all she wrote for Navi. 5-on-3 in the favor of Liquid, but Yakinder and OC very, very low. They might have to either play passive or just kind of be cannon fodder jumping in. This is recoverable for Navi. Ziana-вигийн эвгүйд орж ирсэн байна. Бэгийн дугуйлд орчиж байгаа юм байна. Бэгийн амгалт 3 дөрж 3 стаклаад ороод ирсэн байна да. Illegend чи самдаангийн оноогосон 5-7 орж ирээд 1 kill. Буцаад агийн тоглолт явахгүй юм бах та. Загийн тоглолт явах гээд байгаа юм шүү. Өвсөн чи мэдрүү явчихж байгаа юм шиг. Тулсан дабл пик хийж гарч ирээд 8 оноогосон. За 3 дөрж 3 улаан байгаа. Гэхдээ энэс 1-9 3 хэцүүлтэй бас тэгтээ бас авч болохгүй бол биш. He can be super mobile here, and with everyone down to sub 15 HP, it's not going to take a lot to get rid of them. It's just whether or not Bit knows that, and he doesn't. I think he did. I think it had to have been called out by Хуугаад ягаад Navi сэтгээс эхлээд байгаа юм л гэдэг нь. Ойлгомжтой шүү дээ залуусаа. Нэг нь мапа пиклингүүт нөгөөх нь талаа сонгодог байхгүй юу? Жишээлбэл Navi mapa сонгонгууд Liquid-ийн аль талаасаа эхлэхээ сонгодог. За тэгэнгүүт Liquid mapa сонгонгууд Navi-ийн аль талаасаа эхлэхээ сонгодог байхгүй юу? Эхний map дээр бол Navi-ийн overpass сонгоод тэгэнгүүт араас нь шууд Liquid-ийн бид нар terror талаасаа эхэлнэ гэж сонгочихж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт хоёр дахь дээр нь болохоор Ancient-ийг бол Liquid-ийн пиклингүүд Navi-ийн City талаа эхэлнэ гэж сонгочихж байгаа байхгүй юу? Нэг тийм л утга учиртай юм болоод байгаа л да ялдчихгүй тэгээ. Нэг амар толгой гашлаад байх юм бол байхгүй л те. That's been a good talking point for Team Liquid as well, like in recent times is. За 2-1 болсон. За full equal round Navi-гаас орж ирсэн. За Big Insight руу тоглолт орох гэж байгаа юм байна да. Big Insight дээр стаклсан байсан нь болоод буцаад арга хувцсан. За Big Insight-ийг эзэлцээц. Yeah, this one I hate to break it to you. It doesn't really get more interesting than this. Yeah, it's over, isn't it? This is just Liquid walking into the MTB site. NAVI taking a gamble. They had everyone to be early. You don't hear. За Big Claire тоглолтын доноор 3-0 ярьцад ойлгох нь ойлгомжтой. 3-1 ярьцад ойлгох нь ойлгомжтой болсон. За Jens гарч ирсэн. Beat trade-нэр солисон. Yeah, you're going to be very, very happy with that. Even the smoke picked up, small but important. Now, the last time these two teams played this map was at the IEM Rio Day. За. Liquid-ийн terror талаас л урж тасдах гал байна да. Liquid ч бас өнгөлөг байна да. Өнөөдрийн спонсор байгууллагаар туршилтаар бол 1xbet Recharge Agent Temka Wow Recharge Agent 1xbet Agent хамтран ажиллаж байна. Өнөөдрийн үед бол манай үзэгчдийн хандлт хэр байхаас шалтгаална да одоо. Манай үзэгчд хэр сайн үйлчлүүлэхээс одоо тэгээд спонсортой болох үгүй шалтгаална. Тэгээд манайхан дэмжиж сайн дэмжиж өгөөрэй guys. Одоо тэгэж л гоё да. Одоо тэгээ өөр нэг амар гуйгаад байх юм бол байхгүй л байна. Гинgendэл ашигтай шүү дээ манайхан тий. Simple had a great game on Overpass, but I feel like I don't recall a whole lot of op highlights from him at all. Most of it was done with like the M4, triple kills with the M4 consistently. Yeah,
За флаш орж ирэх болоо гэж хүлээгээд байгаа шиг байна. Лонг дээр гараад ирсэн. Зөрөөд гараад ирсэн. Найтрогийн спрей дабл киллийг оруулаад ирсэн байна. Би тэнцээ шууд трейдлж чадсангүй өөрөө хамт унчлаа. Лонг дэмэрчин дээр нэлээд удажлаа шүү дээ сая. Гараад ирсэн ихний гэл амжилттай байна. Симпл ажигласаа бодолоод унтсан. Флашн дээр цайрсан байсан 4 эсрэг 3 эсрэг ойролцсон. За энэ ч авахд хэцүү болсон. За хоёр тамирчин буугаас эвлэхээр шийдсэн тоглолтын дээр ярьцсан. 4-1. Яа. Ай. Өчигдөр Навигийн хасагдангаа алдсан. Өнөөдөр яран стайл жинкнээс хасагдаж тархан дээ яана. Тэнгэр минь. On your kid now going to be vulnerable to a flash and a smoke push. It's little realizations like that that are coming together very, very quickly, very, very cleanly for Team Liquid, and we've not really seen anything close to that for NAVI so far. And still, as we just kind of mentioned the last round as well, keeping the op of Simple relatively quiet. He goes 1 for 1. Good kill. Зэн just нэлен игэлгүүл тоглолт болоод байна да. Гигэлзүүлсэн бас сэтгэл хөдлөсөн Навигийнхныг хасагдах нь гэсэн тоглолт болоод байх юм байна да. Навигийнхан одоо хасагдах нь үдэл гэж бодогдлоос таавах юм байна да энэ ч баслаа. За манайхаа лайкны хатааг 100 гаргацгаая залуусаа. Лайкны хатааг ядаж 100 хүрэх хэрэгтэй зү тийм ээ. Лайкн дараагаа, subscribe дараагаа бүгдээрээ subscribe дарааж дэмжээрэй. За лонгор урагшилсан. Тулаад орсон самда янг хоёрыг нэг чинь. За эн чинь болж шít. Одоо л өөрсдөө ихтгэлтэй дүүлэг авчих шít. За нөгөө Sevilson 2 бон дээр л гэсэн үгүй. Sevilson бонод дээр л бас нэмээд форсэлсэн юм байна. Гараад ирсэн. Илиж бас онсонгүй дэжэвэр. Илиж. За өвсийн чи шууд агрессив тоглолтыг хардсан байна болно. Ядаж бас амар игүүл тоглолт орж ирээд байна да. Айгүй игүүл тоглолтод орж ирж байна. За хаарцаа. Яа, флик шот онсонгүй. За ямар ч гэсэн апагийг мэдэнгүүтээ бацаад явчихж байгаа юм байна. 35 секунд үлдсэн. Аль нэг сайт руу гадаг метр орох гэж оролдохгүй байна. Метр нэг флаш шидэж шалгасан. Симпл тэрэн дээр молго мөхгүй л байх л та. Nice to see. Now they really didn't have a lot going for them in this round. Nice that some Dayan kind of just throws caution. За сэвэлчжээ. Тоглолтод нарьцсан. Ямар ч гэсэн 4-2 болсон. Liquid хамааш 50 үзэж байна. Нэг амар яарад ах зүйл алга. Ярахгүй нэг 50 үзэж гэж байна да. Маш 50 үзэж гэж шүү. Самда Янг. За одоо хувь скиллээ гаргаж маргаад ч одоо дүүл мөвөл авахгүй бол угаасаа болохгүй байсан л хор бол юм байна л та Навигийнхаа.
challenge with the follow-up smoke, but he was looking like he wanted to tease the corner. SDY brought down to 66. Сандрум руу нэвтэлж байгаад самдаангийг оноод бүр 54-т болгочихж байгаа юм байна бүр. 54-т болгочлаа. Бластаас доноод яваад байгаа юм гинэ хангүй. Манай хам тэмдэрдэг хөнлөрчид тийж дуу сонсоод байхгүй юу? Микрофоноо жоохон багасгач. Зааг нь олд явах нэ. Харуу рашлах нэ. Замарсан буст гаргаад ирсэн. Харсан. Унгаачлаа. Трейлэлсэн. Загараад ирсэнгүүд нь шууд өвсөн унгаагаад авсан. Яа, за сэвэл хэсвэр сонголт болсон. Тоглолтод нэрцээд 5-2 болсон. Yo. They say with these three, they have another go at it in the next, and they are lacking the kind of meaningful utility to block off these angles in a retake. I think if maybe we had like a couple of smokes here still in tow for Navi. Navi-нд нэр үнэхээр мультифраг хийх потенциал үнэндээ л байхгүй болчих. Зүгээр нэгийг унгаагаад араас нь шууд рейдлүүлээ л энэ. Ямар ч хувийн ур чадвар нь бүр дээлдэхэ болчих. Liquid-ийн бүр. Пүү за гал MaaRaa найз өхөнтэй болох нь хаа. Юу? Юу найз өхөн бэлээ төвчүүн ч таа. Найз өхөн бөхөн байхгүй ш. Физийн шиг мультифраг хийгээд байсан бол аргагүй раунд авна л та болно. Navi ерөөсө мультифраг хийж чадхаа болчих. Нэгээс нэг унгааж чадхаа болчих. Нэгээс нэг унгаал тэгэл тэрхтуулаад энэ. Зовлон флаш дээр гарах гал үзэл байгаа л таа л байж. Гараад ирсэн самдаангийн унгаасан гиндэр. I wonder if there's like a flashbang that he just thought was going to be way more impactful, but nobody was blind. Kinder had an easy one. Заач Өвси төрүүлж хараад унгаах нь. За эхний ботломс шот. Толоод ороод ирсэн. Обсервер электроник дүүл авна гэж бодсон бололтой гэсэн үгүй байсан гэсэн перфекто гарч өрөөг нь гачлаа. Болж штэ. Ингэж мультифраг хийж ижил раунд авахгүй болохгүй. Navi-гийн коуч солигдоогүй хэвэндэл байгаа шүү дээ. Билээд л байгаа шүү дээ. Араас нь буудаад унгаасангүй. Гэхдээ улаалгачлаа. За биегийн тоглолт орох гээд байна. Биегийн хамгаалсан дээр нь бол хэдэл симпл ганцаар байгаа юм байна. Navi-гийн ядаж 3 map гаргаад ялагдаасаа. Бомбо тавьчихлаа. За бүр ретейк хийлгэх үлэхгүй энэ баг. Бүр ретейк хийх нь ч бүр ударлаа да баг. За 20 секунд үлдсэн. Цаг том байгуулсан. Яж хад 3-3 байгаад байдаг. Цаг бүр байхгүй болсон. Тэрхтулс. Перфекто. Араасаа бодолцсон. Өөх за. Стол за ихээс өрөө хөвтэй нэ.
soon as the utility is being spent, as soon as OC gets blind, he's able to shift to the left side of the default boxes to find safety as they stream out. And finds his moment to pounce. Yeah, clear yourself off. 6-2. 6-2, 4-round lead. And Navi's back to За rush би юм уу? Пүүх за rush би. Туслах хүн байна уу? Икэн дээр бүр араас нь самдаа ингэ бодоод байгаа ч л. Easy бэш дээ хэдүүлээ шууд би дөр rush чи гэсэн чинь бас раунд авчлаа. The winner of this quarterfinal series is going to be playing OG in the semifinals tomorrow. Ooh. Okay. Later on today, the other quarterfinal, G2 taking on Viality. That's going to be brought to you by Scrawny and Launders. A good couple of days of Counter-Strike are ahead of us all. I think that semi-final, the OG one's pretty interesting, right? Because I think on paper, everyone's looking at that and going like, yeah, you're definitely on the more favorable Of side. the two teams. Yeah, right? Out of phase and OG. 7-2. You'll take OG every But day. I'll say this, it's like OG have definitely been playing like above the level a lot of folks expected of them coming into this. So I don't think that's going to be, They're playing you know, very well. some freebie by any means. Навиг өрөмзрэг өстө хуг авч гинээс. Хуг нуг авч гинэ нэрээс. Арай л хэрцгий юм аа. 5-round lead now. And still just access to the bomb sites pretty much whenever Liquid want it. 7 plants in the 9 rounds played so far. And Blade's gonna talk things За одоо манайхан зүгээр шарандаа шууд 1xbet Temka Wow-оор үйлчлүүлээд өстэй. Дараагийн тоглолтын дээр алаад өгнө өстэй. get aggressive. It's not like they're just relinquishing free space to Team Liquid. We've seen Electronic and Bit push down mid and try and play aggressively behind the smokes. We've seen SDY try and challenge down that B lane. We've even seen Simple Team stay guys. peek down that B ramp. Just nothing's working at the moment. Чиг алаад өгнө өстэй. And that's where, like, you know, I think what's been so impressive. Temka Wow agent дээр үйлчлүүлээрээ золоосоо. За тэгээд маргааш Temka Wow agent гүйж байгаа юм бол амжилттай болсон гэж бодорой нэрээ. Хамтран ажиллах гэрээ амжилттай болсон гэж бодорой guys. Boom. Хөртөн. Байна уу? Зон гацчлаа. Нэгээс л өгнө гаж чадсангүй. Электроник дээр оронд л өвсийг өгнө гачиж байгаа юм байна. Дахиад бигийн сайд нэр бомб тавьчлаа. За молын дээр хөдлөхгүй нэ. 4 эсрэг 3. Зөвхөн гараад ирсэн. Лижиг унгасан. Зүрлээд бол Nitronic хэлсэн трейднэр солисон 3 эсрэг 1 болсон. NAV ганцаар үлдсэн байна. Ажилтсан гараад унгаацсан бүр. За энэ ч шууд киттэй салгаад амжиж хохоо. Тоглолтын та нэрцээ. 7-3 болсон. За ярэ л гэж раунд олоо штэ бас яа. Юун чихэр задлаад байгаа юм бэ гинэ. Би эрзэний чихрэн дуртай юм л та. Эрзэний чихрэн л дуртай. Эрзэний чихрэнд ялцчихгүй дуртай л да. Резин чихэр. Тэр моолн дээр унлаа. Дахиад моолн дээр гараад ирсэн өвсөө. Заажуулаасаа бодолсон Nitro. За тэгвэл самдаа ингээм амжилттай авсан 4 эсрэг 2. За одоо жоохон сэргэлт авахгүй бол ер нь бол хойлоод эхэлсэн дээ. Сэргэлт авах хэрэгтэй болсон. Яалтчгүй л ядаж хожигдлоо гэд 2-0 биш ядаж нэг 2-1-ээр хожигдвол бас өөр штэ. Навиг би бол хожигдох бол ер нь бол жоохон гадралаад л байна л та. Тэгтэл ядаж 3 map гарсан гой сонирхолтой тоглолт гарах хэрэгтэй өстэй энэ ч тоо. Хэлвэ. Seconds as they start to flex a little in mid. Smoking off the top of red, it's going to give them room.
push up. From here they could go donut, they could go ledge. Looking like they want to try and move into the path of electronic here. That smoke gives up. The fact that someone is behind donut, someone lies. За толоод орсон. Яа, это спрей юу вэ? Хажлаас нь бит гарч ирээд магаас найтроид нэрний шууд электроникийг солиод авсан. Электроникийг унгаагаад авсан. Араас нь бодоод идэг. Севлийг үүсэн. Унгаж чадсангүй. Simple's caught him boxed in. STY. Nope. He chills. And that comes down to the money. That comes down to Navi saying, okay, keep your own account. Economy's kind of a priority at the moment. Think about yourself. A little bit of them time. 2 in a row for Navi. For the first time on Ancient. Oh, even that's crazy. You know, even you saying that out loud, it's crazy. CT side, they've only just streaked together 2 rounds. They won pistol, lost 4. Won the 6th round, lost 3. Зэ. Сэргэлт аваад эхэлж гинүү яаж гин. Сэргэлт аваад эхлэх хэрэгтэй л дээ. Алдчихгүй хэрэгтэй. За бид нэр урагшлсан агрессив тоглолт гаргаад ирсэн байгаа. Тэр оронд нь бол ерөөсөө эмэнээр л урагшлаад ороод ирж байгаа юм биш үү? Mid long дээр та нар божигнжээ. Бид нэр дайлитын над ч одоо ааруч орох гээд явж байна л гэдэг шүү дээ бас л. Заар нь орцсон. Эмэнээр өстэй. Амар гүгүүд ороод ирлээ. Стол төсөөлөг газар нь яваад ороод ирлээ те хөрхий. Donut руу харцсан байгаа. Donut-ыг смоклол молидол дуусаа шүү дээ. Гараад ирсэн. Prefire Nitro битэг унгаас. За Nitro 2 дахь headshot. Navi-ийн дүүлдэхээс айгаад нөө. Дүүл авахаа болчихоор бүр дүүлдэхээс айдаг болчих. За. Тэ яа дэмжээд явсангүй. Хажуудад хасагдахгүй үстэй хасагдлаг байдیں۔ Харин тийм бөөм чи бүр амар санчлаа бүр. Дараа нь онлолыг сонсъё гэд цаад охиндоо хэлчих. Яа. Тооны захиалга авахгүй гэж. Давраад байгаа гэж. Яна Navi-ийн дүүл авах болчихоор би бүр амар гайхадах юм аа. Navi-ийн дүүл авах болчлоо гэж үдээ гэж бодоод. Дүүлэр хэнийг ч урдаа гаргадаг байсан залуучууд ч одоо гинт амар сул тоглолттой олчгоор ч одоо яахан болж. Хүү Арс бодуулна гэдгийг санаа зовхгүй юм уу? Самдаа ингэ хусайс. За пикл. Элүү. Пиклэж. Бакю. Пиклэж чи. Пиклжтэй. Оо маам хабол зэл. Гард. Ороод ирээ. Хаан яач. Хүтээ. Битиг дэж тархтаа ичлаа бүр. Ликвидийг барахгүй мэн үү? Датгүй мэн үү нэрээ. Ой. Датгүй мэн барахгүй мэн нэрээ. Хөө за перфект аа шүү. Хүтээ за перфект электроникийн ч ажил болгоо ажил. 3-3 болно. Уулын 3-3 байгаа. Өвсөн снайпертай байгаа. За дүүд бол зэвлэх гээд гүчжээ. Тоглолтын нарцсан. 9-4 версэд болгоно ойлгомжтой болсон.
pulls bit out of his position, aggressive at A main. An easy kill for OC, and then once again, the bomb site's just free. Liquid putting on a clip. За ядаж бууга сэвэлж чадах нүггүй юу? Сэвэлж чадахгүй онцгаачих нь. Ай. That's a bit awkward. Good timing though, and here it is. Just that's a quick snap over from OC as well. Fair play. Bit never even had a chance. But that's also feeling the pressure of losing the bomb site so frequently and so much that you feel like you have to make that play. Yeah, you know, I mean, we've kind of had moments like that. I think another team that we saw yesterday, right, like Viality on Inferno, we had that kind of problem where, because the B site was so weak and you're so paranoid, you're siphoning resources Paranoid. away from middle. And so as a result, you know, the kind of net result is that the other side of the map gets weaker as well. Electronic. Ёо, timing is real сайн яг бүр beat нэг унгаас ч гэсэн өөрөө трейдлүүлсэн. Тэрэн дээр бүр яаж байгаа бэ? Electronic эргээд харцдаг ш. Агийн сайд клэр байдаг ш. And how many more rounds can you save if you're Navi? You need to put more numbers on the board. Гараад ирсэн буудалд алдсан перфекто. Зөөц. Амир. Өндөл амир ш. Техникийг үгүйцээсэй. Тоглолтын тоо нэрцээ 14 болсон. 14 болсон. Яагаад ч барахгүй юм байна нэрээ. Үндэ барахгүй юм байна. Би бүр жинхэнэ бүр сэтгэлээр зарим хүмүүсийг бүр сэтгэлээр унтлан насж байгаа хаа эсвэл ёо. Би ч гэсэн өөрөө бас сэтгэлээр унж байгаа шүү залуусаа. Наавигийнхнаа ингэж хожигдохоор бүр ингэж дотроос бүр өөрөө өвдөдөх юм аа бүр нэрээ. Уул нь ингэж хожигдох баг биш дээ. За сүүлийн раунд нь ядаж авчих гэсэн унлаа тэр. Захлаа буудаач наадах. Яа. Electronic нь унгачлаа гэж. За энэ шалгаад бараг унгаалаа. Бүр хортой л headshot байлаа. Араас бодолт. Ёо. Самдаянг арнароонаас хасуул. Тоос зүгээр тоос ой. Навиг хасаад өгөөч л гэдэг штэ. Навиг уусаа хасагдах нэ. Ёо, манай Нави. Миний Нави ингэж ажигдна гэж юу? Навиг минь хожуулаад өгөөч. Араасаа хоёулаа араас чи. Нэг нь дахиад байгаа. Нөгөөт нь хутгаад өрнө. Ёо. Яа, нэг дөрөв брэм шүү бүр. За тэгтээ Навига угаасаа дэмжихэ болохгүй шүү дээ залуусаа тийм биз дээ. Навига угаасаа дэмжихэ болохгүй угаасаа яг Навиг дэмжсээр л ирсэн. Одоо Навиг одоо дэмжсээр л авахлан тадаг манайхаа стрим дээр лайк дараагүй бол лайк дараарай. Subscribe дараагүй бол бүгдээрээ subscribe дараарай залуусаа. Стрим талдах юм бол та бүхэн гастроор шуулаа донет гэж дэмжээрэй guys. Яаж донет хийх юм мэдэхгүй байгаа хүмүүс байх юм бол та бүхэн комент хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод Танснагор бичих шаардлагагүйгээр шууд Q-Pair бол донет хийх боломжтой шүү залуусаа. За тэгээд 1x recharge agent 1x bet recharge agent Temka wow agent-ээр үйлчлүүлээд бонус аваарай залуусаа. Бонус аваарай. За өнөөдөр Temka wow-ийн үйлчлүүлэгчид сайн байх юм бол за тэгээд цаашдаа хамтарч ажиллана.
За хэрвээ өнөөдрийн темпо үйлчлэгч жаахан тар байгаад байгаа юм бол тэгэл дахиад спонсор хайх болно да. Дахиад спонсор хайх хэрэгтэй болно нэрээ. I think I was inspired by the fact that he was leading his nation in like a way that he can be really proud of. He's that kind of dad figure. Зя эхний хагас ямар ч өндөрлсөн. Тунгуудахгүй 2 дугаар хагас маань эхлэх болно. За тэр онд нэг ундаа болгоч. Аасамар хийсэн ингэж битээ тэгээд байгаарэ. Зүгээр нэг ундаа л болгох гэж байна. Liquid ч бас хэцүү байж хөнгөлөг байж бас л ёо. Liquid-ийг бүр барахгүй ба штэ. Liquid-ийг барахгүй нэ нэрээ. За эхэлсэн. 2 дугаараас эхэлсэн. 2 дугаараас тэр юу болох нь хамтдаа харцгаачлаа да. I have to follow up. I'm with you, yeah. I'm gonna flash over again. Over to the right. Yeah. I'm helping B as well. B. He's gonna be long. He just reloaded from long. I have long. You can hold long. Yeah. Watch out short smoke. He might run through when I. За 14-өр барьсан шүү дээ ч та яана. One reloaded in game. I'll see triple. Flash. Fine. Long. Go long. Going short. One more long. First. Without. I have short. He's stuck. I think. Nice! Nice job, guys. Liquid have got their eyes on the prize right now. They want to head on through to that semi-final. A map up in this series already after stealing away overpass NAVI's map pick. За NAVI-ийн шууд мэдэрэ бүшилсэн. Нөгөөдөл нь 3 метр гараад ирсэн ба шүү дээ. Екиндэр нэг дэрэгтээд, өвсөө нэг дэрэгтээд. За ямар ч самдаа яг нэг хэл ялж хийсэн. Яа дэ чи Nitro perfect-г нагаад авсан. Шууд аараа гүйчж байгаа юм байна. За бомба тавих нь. Бомба тавих гэхээр энэ чи айл хэдий ороод ирсэн байна. Ее simple гэж баригдсан Ekindert гараад ирсэн шууд ирэхт болсон. 12-4 Liquid-ийн бүр NAVI-ийн нэг бүр идэж ууж байна. Ямар үзээтэй юм бэ? Тэгшээ 4000 гэдгээсэн байна. Тэгшээд баярлаа. Тэгшээ, thank you тэгшээ. Тэгшээд баярлсан шүү нэрээ өндөө баярлалаа нэрээ. Lakers-ыг би мэдэхгүй л дээ. Гэхдээ би NAVI-га дэмжсээр л болно. За 12-4, 12-4. За equal round шүү дээ. За нөвсөн нэг унгасан. За тэр нилиж бас нэг унгаа тэр хэлүүлж тээ. 3-3 болсон ч гэсэн гар бутаа хүмүүс байгаа. Хөөх бит. Бит бас бомба тавьж чадсан гончл. За simple надад хэрэгч. Тэгэл нэг эсрэг нэг штт. Бууг нь авчаач ядаж. Бууг нь авахгүй явчих юм. Don't you give up, na na na. I won't give up, na na na. Just in the temple moments ago, and now Ekinder's crossed all the way to the big boxes. I won't give up, na na na. Let me love you.
Блоц. Яа, за nice try. Equal round авах шахлаа штэ баг. Яа. Assuming Donut, you'd imagine Donut or A main, some kind of a flank from the other side of the map. Good job from Bit. Trades all. Ийм болохоор л энэ ancient чинь City талаас амар новши мап баг. Just streaming in to make sure the bomb can't go down. 13-4. Navi got to get started immediately. Yeah, this can't afford to be like some of the non-starter T-side rounds on overpass. Хөөе тэр чи электроник өнөд Smoke-ноос 16 HP болгооч. Тэгээ бүүстэн дээрээс буудаад онсонгүй бүр. Double door smoke лолоо дууслаа бүр. Сибл улаан, электроник улаан. Яана. Нэг тоглолч идэрсэн бүр гинэ. Нави бүр хосолж байна өө. Нави амьдрал эзэж байна. In it, Nav can just confidently jiggle out of Jaguar. Oh, there they are. Mid control-ын ч өгөхгүй байна бүр. Занчээс өвсөе. Flash-н дээр сайрцсан ямар ч байсан. Сайт өгсөн. Якин дээр гүн гацсан бит. За самдаа ингэж ивэл бас болж штэ. Leech trade-нэр солисон. Бомбоо тавьчих хэрэгтэй л энэ да. За флаш дээр гаргах гэж байгаа юм байна. За дөрвийн эсрэг 3, 2 тавир чин улаан байгаад байгаа. Электроник болон simple 2 улаацсан байгаад байгаа. За 13-4-өөс Navi-ийнх нэрэ барьчих юм бол би нэрээ юм амлж чаддгүй нас яах хэвтэй юм болоо гэж. Үнэхээр шүтээ нэрээ. Navi-гаас өөр ямар ч баг дэмжихгүй нэрээ. Элемикити бой хай. Try and keep offering up the kind of ideas and ideals to get them through this. Тэгшээ in the house. Тэгвэл шууд марафон явна. No. Марафон өндөө амжилт болохгүй нэр ш. Би өндөө марафон хийж өндөө нэрээ. Миний марафон зүгээр 5 цаг болол 5 цаг хүрүүл их юм зүгээр. Нэр өндөө миний марафон хийнэ гэж нэр өндөө одоо хаашаа харсан байт. Одоо бид нэр марафон хийх хэвээр төвшөнд хүрээгүй л юм. The kind of theory behind those rounds, right? If he can keep that up, RV, they can pull games like this back, but it's going to take a tremendous effort. Sounds like a bunch of banger shots. Цагийн саханд барих байтугай андардал явдаг байлаа л гэж. Харин тийм ээ. Тэр ч үнэн шүү. Наадхан тэ чи санал нэгдэж шүү. Санал нэг байна бро. За long control, sunroom control. Great deal of real estate to have this early on. It's only NAV at the B bomb site, so there's nothing to challenge this, and I doubt NAV even realizes how much real estate they've taken this early in the round. Long control-ыг дагалдаа шууд mid controller өдөрж байгаа юм байна бид. Нави хожигдоогүй байгаа юм гинэ. Хожигдонгаа алдаа л өст. Одоо хожигдоогүй л энэ ер нь бол байгаа л энэ. Ooh, санрумээс нь мол одоо хөөгө гаргацсан. And Navi actually just, I mean, you can see on the minimap, SDY and Bit took control of A main, at least make sure that there was nobody pushed up, no kind of presence. It's only Nitro to defend, and that's pulled the... Марафон гэж юу яриад байгаа манай тайлбарлаад өгөөч гинэ.
Маратон ч одоо стример болгоо маратон гэдэг байгаа шүү дээ. Стример 1-2 цаг юм уу 3 цаг стрим хийн. Тэр болгонд нь хүмүүс донет хэлгээсээр байгаа нөгөө цагийн сонгочдөг байхгүй. 1 минут нь 1000 төгрөг. За стример өөрөө 1 минутын үнэлгээг өөрөө шийдэх боломжтой. CTS 1 минутын үнэлгээг нь бол 3000 бараг 4000 байсан. Тэгэл хүмүүс 4000 хингүүт 1 минут сунгаал. Минут сунгаал стрим дуусгахгүй л байхгүй. Ядаж яа би тоолн гоё бодолтой байна л да. Тэгтээ чи яа ингэж заавал орох хэрэг байсан үгүй юу? Өсөө хос хожигдоол гинэ. Хожигдуулъя гэж өсөө хосч идэв. Харин хожиул өсөө хостой байгаас тээ. Нави очих юм ба шууд боовныхоос их басна. Бүр тэгэж хэлж идэг шээ. Ёй. За 13-6 ямар ч байсан 7 раунд зөрүүтэй болсон. Е. Пүү бит бүр. Нистэл навлата найтрог өслөө. Талгаанах хэсэг өгж асч идэв. Талгаанах хэсэг бол байлгаж л байж тээ гэж. Ямар ч гэсэн дөрөв эсрэг та болгоод авчихсан байгаа даа. Хүү. Нави камбэк хийгээд л байгаа шүү дээ гинэ. Харин тийм ээ камбэк хийгээд хожих нэ. За бүр амар спрей симпл. Түрүүнээ спрейг хийж яахгүй гуугаа хийжсэн. Одоо яг өнгөрсөн борооны хойноос цов нөмрөө гэдэг шиг юм болж шав дээ. Эллижин чи симплийг унгацсан. Аагийн сайтыг эзлэх гэдэг болно. Тэгээ аагийн сайтын дотор нь элиж байгаад байдаг. Элижин чи баригдах юм бол унлаа ундлаа. Хүй навиг чи уул нь ингэж бодоод байдаг штэ. Уул нь ингэж бодоод байдаг л та. Сугны үс усах нэ. Суганд нэр өндөө үс байхгүй нэр. Суганд усах үс байхгүй. Хамгийн юм бол миний нэг бахархаж явдаг зүйл маань бол сугандаа өсгөө штэ гэж. Та нар бас сугандаа өсгөө юмсаас байна уу юу? Хэцэх гэдэг юм шүү дээ. Намаа хадслах гэдэг шиг. Яа. Яаж талгааныхаа үсэг хосно гэж хэлчихээг ёо. За тэр явах бай. Манайхан One XP Recharge Agent юу One XP Recharge Agent Temkawoo Agent тэр манайхан үйлчлүүлээрээ. Next тоглолт каст байгаа юм байна. Сугандаа үсгэн хүн чинь харин эсрэгээр холомсгүй гэдэм байгаа зү мангараа гэж. Үстэй болохоор л юутай байдаг штэ гэж. Намайг заваа юм яриад гад. Тэр ямар хан мөргөө ш. Хан мөргөө зогсоо ш. Хүү тэр Free Fire нүр.
Smoke нас зүгээр Nitro-го сайтсан. Өчигдрийн донет гэдээсэн гараа донет өгсөн юм уу гинэ? Өгсөн шүү дээ. Санаас авах хэрэггүй Navi-гоос шахах болж чинь. Юу вэ? Пона хайцсан юм бэ нэр. Пона гэрээгээ цуцсан. Тэгээ хамтран ажиллах гэрээ дууссан. Пона хамтран ажиллах гэрээ дууссан. Одоо Темка Wow эйженттэй хамтарч ажиллах уугүй юу гэдгээ өнөөдөр шийдэх гэдэг залуусаа. Темка Wow гэдэг эйженттэй өнөөдөр хамтарч ажиллах уугүй юу гэдгийг шийдэх гэдэг шүү. Манайхаас үйлчлэгээ сайн байх юм бол ер нь бол тэгэл цаачаа бас сардаа хөрөх орлоготой олчих гэдэг нь бол спонсорг болцоо одоо бүр өстэй жинхэнэ бүр хамраараа газар нааж байна. Хамраараа газар шаасаа. Нэр тийш нэрэ. Тэгвэл бинийх амар хөлрөд байдаггүй л таа болно. Хөлрдөггүй болохоор л өнөргөө л байгаа даа л та. Яаж ч хөлрөх өвдөө уусаа суугаад байгаа юм чи. Хөдөлгөөн ихгүй байгаа юм чи тий. Хөдөлгөөн ихгүй байгаа юм чи угаасаа хөлрөгч цав гарахгүй байгаа тий. Саманахан. Тэгээд стрим надагдах юм бол коммент хэсэг дээр байгаа линкэн дээр дарж донет гэж дэмжээрэй. За 13-8. Энэ ер нь нэг амар явж өгөхгүй л байгаа даа. Энэ тоглолтын тоо нэрсээ нэг амар явж өгөхгүй л байгаа даа гэсэн электроник молын дээр шатаад унтсан. Дүнгэж 13-8 юм уу? Бас 13-8 гүйцэх гэж нэлийн хэцүү хөл юм болох нь дээ. Facebook дээр хийсэн бол арай л олон хүн үзэх байсан л байх л та. Тэгтээ зүгээр. 139 ч 130 болооч олоолаа л шүү дээ. Яаж чадах. Зүгээр л шүү дээ. Олоолаа л байна. За нийт нэг хөндөр дэмж очруулсангүй. Илээл өнгөрлөө. Илээд л өнгөрлөө сая болол. Oh my god, simple. Стон маш хэрэгтэй бодолтой л шүү. Гар зөө перфекто. Энийг чинь л яриадсэн шүү дээ болно. Санруу миний смоклчдгүй юм байна. Санруу миний смоклсонгүй. Санруу мөрөөс нь гараад ирсэн самдаа янг сууд унагаасан. Яа, NAVI-г алчаасаа гэж бодоод ах юм аа. Самдаа янг 2 дахь хэрэгцсэн. За раундыг бол авсан. Юу вэ? Комбек хийх гэдэг юм шүү дээ. Комбек хийгээд ичтэй бүр. Йоо, түрүүн ингэж бодох хэрэгтэй байсан шүү дээ NAVI-гийнхан. Түрүүн л ингэж бодох хэрэгтэй байсан. Ай. Самнах лайк андараа үгүй. Уулын буудалд нь сайн харагдаад тах юм тэгээд. Эхэндээ яагаад тийм үү байсан юм бэ ёо. Тэгтэл оройтсан байхад гэж бодоод тах юм бол тэгтээ бас заа хөргөн комбек хийчихэл бас баярлах гад тах юм. Дараас нь 5 раундыг авсан юм биш үү болно. 13 4-өөс барьж байгаа юм биш үү? 13 4-өөс бариад байгаа юм биш үү болно. Одоо экозтэйг нэвгээ эко биш байна.
Экономи дээр тоглох ч хэцүү дээ. Liquid-ийн экономиго алдахгүй шүү. Экономиго алдахгүй энэ Liquid-ийн. Тэр City дээр нэг үсрээд харагдчихсан. Толоод орох нь. Оо за Самдаянг тоглолт орчихжээ. Самдаянг бүр байнга л килээгээд байдаг харагдаад бол тэр смокноос гарчлаа. Гараад ирлээ. Якин дээр хоёрыг унгаачлаа бүр. Тэр смокийг харж өгч байгаа хүн ерөөсө байсан ч хүү 53 секунд үлдсэн. За снайперт орж ирээд хартсан байгаа юм шүү дээ. Йоо өвсий. Яаж смок баха юм уу? Utility-г болцсон биш үү? Нэг флаштай. 30 секунд. Бомба тавьсан байсан бол өөр хэргэлтэй. За ямар ч гэсэн буудалд алдуулсан. За смок олоод авсан. Йоо, смок хийчлээ. 17 секунд. Юу ээ тэр доо сэтгээс тэгж үсрээд гараад тахтай явахтэй. 10 секунд, 9 секунд, 8 секунд. Заачлаас бодоод магацсан. Яа. Сая тэр 2 дэмэр чи юу сэтэр үү тэгж үсэрч гарч ирж байгаа юм бэ бүр. As simple as distracted, and from here, I mean, man, the assumption that nobody's home and sees. 14 салцсан шүү. 14 салцлаа шүү. I think that round there really does highlight why Yakinda's so exciting. The fact that he's in this team, right? Like not just for what he did in the round, but the fact that up until that point, it felt like Liquid, you know, they kind of didn't really want to fight at all. They gave up all that site control very, very willingly. All it took was 2 smokes and a Molotov to completely lock Liquid out of the site. They needed someone to kind of have the balls to make a hero play. And that's why you brought Yakindar into this team. So Yakinder л бүр амар самраа ичлаа бүр. Yakinder бүр өстой смок нөндөл киноыг ажиллаа бүр. 14-9. Here we go. 4 players starting towards the B bomb site for NAVI. They're going to be blocked off by smoke, but they're going to ignore it. They're going to come right through with the Molotov as well. Electronic and Simple taking control of lane. It's Yakinder and Jaguar. It's NAF deep at the B bomb site. Хүүх Simple-ийн хөдөлгөөн бодоод нэлийн спрейдэд авсан. Electronic гэж нийтэн дээрээс тал HP-г алдсан. Хүүх Самдаянг ороод ирлээ. Perfect-оос ороод ирсэн биз дээ. Үсрээ гараад ирсэн. Yakinder энэ шууд Electronic-ийг дээр headshot. 4-4 болцсон. Энэсээ тэнцсэн бит нэг унагасан трейднерээс олсон Simple дээр зүрхлээд бол дахиад трейдлсэн. 2-3 байгаа. 2-3. Одоогийн байдлаар бол Навигийнх нэг раунд алдах хэрэг байхгүй. Нэг раунд алдах хэрэг бол байхгүй. Алдах юм бол тэгэл GG ирнэ. Алдаа гарах хэрэг бол байхгүй. Ядаж комбиг гээд хожичвол өөр хэрэг штэ яас. 3 дахь мап бүр гал гарах нь штэ болно. Хэрвээ дэх юм бол 3 дахь мап бүр гал гарна. Оо өвсийг бариад авсан Simple. За өвсийг бүр бариад авна гэдэг ч одоо тэгэл маш том завшаан шүү дээ энэ ч тоо. Маш том завшаан. За өвсийг тэрүүлж нэ гэдэг ч бас болж байна те. Өвсийг бас тэрүүлж нэ гэдэг ч бас болоо л шүү дээ. Толоод ороод ирсэн. Оо Nitro. Нэг хил хийсэн. Оо битийн буудалд нь орцсон шүү. Битийн буудалд нь орцсон. За. Knife. Амар headshot. За бигээс хэд хоосон гэж хэлж болохгүй юм байна шүү. Сандрум дотор байна. Сандрум дотор өстө Yakinder гэж нэг амар толгоонд ажилласан жинхэнэ бүр нэг эвгүй гараад байна да.
Болоод авсан. Яа. Спрейдийг унгаалаа л гэж бодлоо сая өөр. За одоо бол full buy штэ. Одоо бол full buy. Өмнөх нь Wars байсан. Одоо full buy. Юу болох гээд байна? Яах гээд байна? Барьчвал нэрээ үндэл нэрээ гоё болох гээд шүү нэрээ. Барьчих юм бол бүр гоё юм болох гээд байна болно. Манай subscribe-ийн тоон бол нэмэгдсээр л байна. Subscribe дарж байгаа хүмүүст бүгдэнд нь баярлалаа. Зэрэг Temco agent-ээр үйлчлүүлж байгаа баха гэж найдаж байгаа шүү guys. Яа, сая electronic баг нэг кил хийх шахлаа шүү. За ихний бодолд мис. За имэнийг нь смоклоод өгчлөө. Навигийн жоох эргэлзээтэй л ах шиг. Хикин дэрэн чи шууд сандрам дотор байгаа. За хикин дэрэн чи шууд амиа аваад гарчлаа. 44 секунд үлдсэн. За цагийн дээрээ тоглох гэдэг шүү. Яа навигийнхаа. Цагийн дээрээ тоглолол хэцүү шүү нэрээ. За эргэж хараад унгаасан ямар ч гэсэн хикин дэрэг 30 секунд үлдсэн. Ямар ч гэсэн сайт руу яваад эхэлсэн. Смок байгаа юу? Смок. Удаан байна. 23 секунд. 19 секунд. Бүр баларлаа бүр. Тэр гаццсан. Смок нонда гаццсан. 19 секунд дээр бомбо тавьж чадахгүй. За ямар ч хэсэн трейд нэр солисон. Сандаингийг бууцсараад дулгаалгацсан. Ямар ч хэсэн бомбо тавьд амжсан. Ямар эвгүй барил дээрээс бомбо тавьж чад. Тэр хажуудлаас бодолцсон. За нэг эсрэг хоёр болсон. Перфект ганцаар болцсон. Хин хаанаас нь гарч ирэх гээд байгаа мэддэхгүй л байгаа тийм. Бүр ямар юм бэ? За нэг нь унгац. Хоёр дахь нь өнөө байс ёо. Перфекто. Манай клач идэг перфекто энэ бэштэй байн. Энэ бүр байн бүр. Ёо, саяны бодолт бол үндэл нэрээ өстой тоглолтыг нэрээ аварлаа нэрээ ёо. Match point-ийг алдхаас нэрээ үндэл ойрхон байлаа штэ. Яна бомны хосог усхантай. Яа, NAVI гэж бол нэвгүй байна те. Тэгтэл амар олон раундыг алдчихсан одоо тэгээд. За 12-14 штэ. Хоёрхан раундын зүрх штэ guys. Алдаа гаргуул тэгэл дуусаа штэ. NAVI хитрхи дэмжиж байгаагаа бол би өөрөө мэдчихлээ байна л та. Тэгтэл 3 map үзмээр штэ ч та. 3 map үзмээр болоо үзмээр энэ. Тэгтээ бит тавьж байгаа хүмүүс маань жоохон харамсалтай л байна. За бүсэн дээрээс нам царс. Өвсөн ч унгац. Өвсөн тийч сандрумээс бүр буудаад оноод улаалгаад бүр унгаалаа. Simple чи шууд трейдлээд авсан. Ямар ч байсан 4 эсрэг 2 болсон. Якин дээр нөгөө тоглолтоо хийцсэн. Якин дээр нөгөө тоглолтоо хийж байгаад баригдсан. Яа. Тэгтээ бас force by round дээр ингэж ямар том хохирол авч яах гэдэг бодлоо бас ликвидийн чанга шүү. Ликвидийн хитрхи бас чанга шүү сайн. Манайха лайк дараарай, ширгээг бол за subscribe дараагүй бол бүгдээрээ subscribe дараад үзээрэй.
Subscribe дарахаа бити мартаарай. Still with that double up setup. Wasn't really effective for NAF the previous time at the B bomb site. We'll see if it can change here. Mid presence for Team Liquid early. Elysian, OC, and Nitro pushing down. Yeah. Pull the trigger on a hit towards B with some kind of pace. They can have a Yeah. new look. A little bit of aggression. Wow, yeah. OC looking for an angle. За Well blinded, tries to jump into cover. He's gotten away. За coverт байрлал авчлаа шүү. NAV coverчлаа шүү. Эхний бодол амжилттай болсон гэсэн үгүй юм байна. Гараад ирсэн. Хоёр том бас амжилттай болсон. NAV чи снайпераар буудна гэж хаашаа харсан юм байт юм бэ? Бүр ёо. 14. Якиндэр нэг унгасан трейдлсэн. Я 14. 14. Яах вэ ч та яг юу болох гээд байна. Яй. Match point ойрхон байна шүү. Үнэхээр ойрхон байна. Энийг чинь л яриад байсан шүү дээ нэрээ үнэндээ бас яа. Цааш смокноос бас нэлээд спрейдсэн дээ. NAVI чи шууд снайпер барьцсан гарч ирж байна бүр. I mean, the stars for NAVI stepped up. Bid and Perfecto stepped up to get them to this situation. Now Яй. someone's going to have to do the same. Одоо тэгэл нэг аль нь талаас нэг алдаа гаргал тэгэл дуусаа штэ. They might even be fighting for overtime, which just seems such a crazy idea. Yeah, from 13-4 it's going to be NAVI. Амар том сетап бэлтцсэн байна Liquid-ийн. Завуудад унгааж чадсангүй. За самдаа яг Perfecto унгаагаад авсан. Даагаас нь ороод ирсэн Nitro. орж ирсэн ч гэсэн LED B-ийн сайтыг эзэлсэн. Хүү. За бомбо одоо л авч байгаа юм уу? За. Гэхдээ яг хөө гэхдээ бас B-ийн сайтыг эзэлсэн бас аа. Сэвлэгс ойлголт авахгүй. Match point алдаж болохгүй. Смокс бодоод өгөөч. За бодохгүй байна. Нөгөө гурван сэвэлчлээ. Сэвэлчлээ гэж илээ чинь буу олж авах гэж бас магадгүй. Буу олж авах гэж оролдож бас магадгүй шүү. Энд ч бас нэлээж бас эвгүй штэ. Эвгүй штэ бас яа. All the way back. Я. Юу болоод байна guys? За боолоод авсан уу? За яриад чадсангүй. За ингээ match point by NAVI болчлаа вэ? NAVI match point-ыг авцаа. NAVI match point авсан шүү guys. NAVI ингэж match point авахыг харсан чи ёо бүр. 1 2 3 4 5 6 дараас нь 6 раундыг авсан байна. Уул нь дараас 11 раундыг авах боломжтой байсан байна. Дунд нь нэг л раунд алдснаас биш. Бараг л дараас 11 раундыг л автсан юм байна. You can afford to take some of those early saves to continue fighting the solutions. And now it's just you got to put it all together here in this last 30th round. And everything across the map has obviously been exposed with this kind of a run from NAVI. B has worked, A has worked, mid has worked. Here we go. Really feels like NAVI just cannot set a foot wrong. Liquid. We need someone else to step up, right? Yakinar's been doing all he can.
This is where, you know, that Liege kind of double team from last map, it would have been lovely to have that getting activated round about now. Yakindar attempting to get involved early, feeling that pressure again to make a big play happen. He tries to force it and Юу болоод на. Long control дээр ямар амар баригдчих вэ? Electronic's been doing that this whole half. Whenever that deep smoke comes down towards double doors, he's pushing through it. He's beating the timing. 4v5. Overtime or a third map. And OC's taking some liberties, taking some risks. За 4-2-ээр даблц. За гэхдээ Якиндер унсан ч гэсэн бас бос тоглогчт нь бол бас үзээтэй тоглолтыг бол гаргаж ирж бас магадгүй. Би ямар тэнэг мэлчвэ fuck. Бовны үсэг болсон. Йоо. There's no reason to be antsy, right? There's no reason to kind of get in your head on this one because of the info that OC has. It's going to allow you to maintain this stack at B and actually dig your heels in a little bit. За Big-ийн тоглолт орох гэдэг 34 секунд. За цагийн дээр тоглох гэдэг шүү. Бас цагийн дээр тоглуулцдаг тал биш шүү нэрээ. За smoke ирсэн, толоод ороод ирсэн, дүүдийг авсан трейд нэр нь бол бийцэлсэн, гараад ирэнгүүд нь бий толгаасан. Nitro араас бодуулах уу, яг уу? Араас бодуулах уугүй маань ямар ч бас нэгээр солисон. 3v1 нэг болсон. Ёо, 10 секундээр бомб тавьд амжицсан. Ёо! За ирэх мөнөд үзэгчтэй. Blast Premier Fall World Finals тэмцээний плей-оффын quarter final-ийн best of 3 зурлаа. 2-1 харьцаатай болж тэнцлээ. Ancient map дээр NAVI багийнхан 11-4-өөс comeback хийж 16-14 харьцаатайгаар болгож авлаа да. Thank you. За. Пүүх. За манайхан тоглолт эхэлтэл IHC-ийн тоглолтыг дөр үзэж байгаарай guys. Тоглолт эхэлтэл IHC-ийн тоглолтыг дөр үзэж байгаарай. Хаана вэ? Энэ байна. Бигээс олооч тэр. Үзэгчдээ өөрөө буцаж орж чадсангүйсэ. За 10 секунд үлдсэн. Цагийн дуусгаж хагаад анхил руу дайрж ин опыг нь авах байхаа. Лангийн үед бол оптой тоглох их гэж байна. За банаан дайрцсан. 1 секунд. Донит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? 88 бовны өсгөө болсон MaaRaa. Опыг авцсан уу? Аваагүй байна. Опыг аваагүй байна. Батбаяраас донит орж ирж шít. Бовны өсгөө болсон. Yo, fuck. За guys. Thank you. Донитлэгсэн баярлаа. За хоол идлээ. Манай чин галил. Гол дайрчлаа. Second ороод ирлээ нэг хүн бүр. За энэ үнийг бол олоолаад байгаад ах шиг байна да. Бартак англи 2-1 кил ороод ирсэн. Хүү энэ смоконд зөрөөд ивчлээ плиз. Flying. Плиз зэрэгж ар. Энэ хараа бүрстэ солонгос кино юм аа. Хөө одоо тэгэд моли шидсэн мэдсэн штэ. Йоо плиз цараа. Дагаа. Йоо сая моли шидэг байсан бол мэдэхгүй. Моли шидсэн тулдаа мэдлээ гэж бодож байна. За энэ дөөрөө баригдчихлаа. Бомб орж иж чадахгүй байгаад идэг. Хүүе англаа. Сая сонсохгүй юм баг та. Бинго буцааг үтс. Яг зөрчсөн. Сая тэр голын хүн гүүгээд гарч ирж байгаа штэ. Ямар аамир юм болоод байна. Окей, Бартак, анхил 2. За анхилчин молитой, смоктой. Энэ раунд дээр ч юу ч болоод байв сая зүгээр. Гараад ирлээ ангил мэдсэнгүү. За энэ харин аюул тарих үедээ хөөе.
Үрээ харахгүй явчихлаа шүү дээ. Харцсан. Сая яг анхлт дээр тайминг гарч ирж шүү. Тайминг жоох смокер л агшин дээр яцсан. Энд сая бас амар зөрсөө. За байраж болоход ерөөсө 2хан раунд. Блиц Макаровтай. За скорын Макаров баг бэрүүгээ гүөх юм болоо. Нүсэ флаш аваад. Явсан, скор явсан. Техно флаш хийж өгöd байна. Найс. Галзуу. Цаан дахиад нэг мэдчихлээ. Үсрээд харцсан. Айгуу гоё спаунтай урд хүрсэн байж байгаа л. За лангийн опын байршил мэдэгдлээ. Нөгөө хүн нь Б дээр юм байна. Файн. Хөөе 3-9-2. За энэ 2-9-2 болчлоо. Юу болж байна? 5-9-2 байсан шүү дээ. Онц хөлтөц 15 гэж бит. Гол нь Блицмен сайт руугаа төхөж ирэх үү яах вэ? За смок байгаа юм байхгүй юм шүү дээ. Орж ирэх гээд байгаа юм бах та. Лан опоос эвлээд буцаад үрсэн. Голоос ухтаж пиклэх гээд энэ өөдөөс нь яг оп. Найс. Ингэлээрээ далаа. За сая лан буруутсан. Бараг зүгээр буугаас эвлээд явсан зүгээр байсан болов. Гол пиклээд авах ямар ч шаардлагагүй байлаа шүү дээ. Одоо 3000-тай оп байхгүй. Wings up дээр. Угаасаа раунд алдах нь ойлгомжтой. За flying gas 2 primary bot-тай юм байна. Нөгөө хэд нь бол гарбуу. Энэ фамас за скорч өнөдөр ерөөсө бананыг зүгээр ойлгохгүй нэ. Фамас нэмэлт апс дээрээ туссан. Бартак руу 2 хүн гарлаа. Нэг хэн дахиад нэг. Тэр дор трейдинг хийчихсэн. Бууга солиогүй байжсэн болов сая. Дахиад харж ирсэн бол. Англ бомбтой хүн. Найс. Голын 2. Хүү англа бомбтой штэ. Харцсан. Хүү англ. За. Бат тэлтэй байлдгийг гэсэн юм ээ нөө. Окей. За нөгөө юу мөнөөс бол гоё соллоо. Ancient-ийн тоглолтыг бодвол. За одоо тэгээ сэтгэл рүүгээ хамгаалтанд шилжин шүү дээ. За манай үзэгчнэр лайкад дарцгаагаад subscribe хийцгээгээд үзцгээгээрээ subscribe хийж амжаагүй байгаа болвол channel дээрээ subscribe хийгээрэй. Энэ оныг дуустал ер нь бол хэдүүлээ тэмцээнүүд байгаа. ESL Challenger League-ийн тэмцээн нөгөөдөр дуусна. Тэгээд 12 сарын 24-25-нд хэдүүлээ Extreme Sland-ийн тэмцээнээ үзнэ. Он гаргаа тэгээд шинэ улирлууд, хөшөө хятад зохион байгуулагч Perfect World-ийн тэмцээнүүд. За хамгийн чухал нь бас тэгээд нөгөө эх оны эхний мейжер Парисын мейжерийн сонгон шалгуулалтууд явагдана шүү дээ. One action, one chance, one match, one hope, one fight, one expert.
One match. One hope. One fight. One expert. За хоёр тагс том утгагүй эхлэх гэж байна. Дуу муу натсан бенчд. Байхгүй л болцсон байна. За freeze time бүтэн сайн өдөр орохоор болсон шүү залуучуудаа. Хагас санд гэдгсэн чи хагас санда манай Кро хагас санд амжихгүй байгаа дээр бүтэн санд хийгсэн. Тэгэхээр бүтэн санд оруулаа. 12-3-аар байраа солилцсноо. За одоо City талаасаа 4 раунд аваад дараагийн map-ын тэгээд nuke байгаад байгаа. Өчигдөр чинь nuke дээр rare atom-ыг машинтсан штэ. 14-1-ээр байраа сольж ирээд гоё л байсан да. За өнөөдөр ихтэй Wings Up-ийн nuke дээр хийж тоглох юм байна. Wings Up ч одоо өмнөх тоглолтуудаас нь nuke дээр тоглосон удаа байгаа мó 2 удаа тоглосон гэж штэ. Clutch-тай тоглосон юм биш сая өчигдөр. Wings Up Clutch-тай nuke тоглоод overtime гараад 25-23-аар хоцсон байна. За rare atom-д Wings Up-ийн nuke дээр 16-13-аар хожигдсан юм байна. Окей. За энэ юу мэн яачваа? Яа эхлэхгүй. Одоо бараг эхлэмээрээ. Төрсөө өгөөч гинэ. Цаанаас орж ирэхгүй болохоор чи би одоо яах юм бэ? Юу гарах юм бэ? Юу вэ? Гарбууны раунд нь дууссан биз дээ. За болоо ESL. Blossom ажил. Blossom метагаас гарсан байгаа. Гарбууны раунд авсан байна HC 13-13 болцсон. За энэ ч одоо бүр clock дээр раунд гараад ирсэн биз дээ. За машин 14-3. За одоо Wings Up-ийн buy round 14-3-аас барина гэдэг чи одоо хэцүү үстэй. Эвгүй үстэй. Энэ гарбууны раунд харуулж байгаа мó. Яа, Бартакийн амар тоглолт орж ирсэн биз дээ. Бартак quad kill оруулж ирсэн биз дээ гарбууны раундн дээр. За. Явлаа да флаштад ороод ирсэн техно плиз 2 зүгээр амар гарч ирээл банана эзлээл 2 хүн унгагаал газыг 4 HP-тэй болгоол явчлаа. Тав 9-3. За манайхнаас топ фрагер нь хэн явж байгаа юм бэ? 17 киллтэй Blitz юм байна. Анхил 16, Score 16, Бартак 14, Techno 9 киллтэй. За арч тойроод алхацсан. Одоо яг Blitz таймингийг харуулад гарвал 2 хүний хажуугаас нь харахантай за Blitz гоё шүү. Флаш. Шигтэй. Бартакийн зур Child King-ийг унгаас шортоор орж ижсэн хүн. 15-23. Wings Up-ийн гарбуутай гарч ирэх нь байна. За хайдуулаа nuke руу бараг change level хийж исэн зүгээр ах уу. Nuke руугээ change level хийж исэн нь зүгээр байх гэж бодож байна. Gas. За second mid дээр 4 явчих чинь. Ааруугаа шууд үзэлцгийг одоо бод санах юм байхгүй ах уу Wings Up-ийн зүгээр. За энэ map ударлаа. Nuke дээр нь барьж авъя л гэж бодож байгаа бах. Гол. Бартак. За флаш энтер байгаа юу? Анхил сайтн дотроос 2-ыг унгаачлаа. Анхил 3-ыг унгаасан. Сүүлийн тоглогч Bingo. Smokerсан, Techno алхсан.
I'm come back guys. За тоглолт маань эхлэхэд бэлэн болсон байна. Blast Premier Fall World Finals тэмцээний Зя. Тоглолт эхлэхэд бэлэн болсон байна. За NAVI-ийн амар комбек хийж үзсэн. Одоо тэгээд баг 3 дахь map дээр нь хуснаа алгасан бодолд орж ирж байгаа шүү дээ. Yeah, I mean that's kind of the story of this one. You can see the Betway odds they've gone back and forth. They've seesawed throughout this series. But what amount of pressure put on NPL being subbed in after watching that comeback, after watching it the whole way and then saying, "Hey man, deciding map. You haven't played an official with the team on this map quite yet, and our entire tournament life is all." Ягагац ч юу? What the fuck? Чин ингэж гацхасгүй шүү дээ. За эхэлсэн өдөгчтэй. За ингээд Blast Premier Fall World Finals тэмцээний quarter final-ийн тоглолтоо. Оо няга гацадна. Not like this. За одоо гацхгүй шүү. За бит нэг нэг хэлсэн. За NPL simple. NPL гинөө. Юу NPL энэ чи явна. Юу NPL вэ? Бомб хасчихсан. Арай хасаагүй. Зэн тоглолтын нэрцэн нэгдэг Natos Vincer багийн амжилттай pistol round авсан. Юу гэж тэгээ хосч байгаа харалж идэв тийм үстэй. Ямар ч байсан хуснаа. Амлсандаа хосно. Уул нь би талгааныхаа үсийг хосно гэж амлах хэлстэй байсан л та. Тэгтээ ялтчгүй нөгөө юу л та нөгөө үйлчилгээний байгууллагад ажилладаг болохоор толгооныхоо үсийг хүсч болохгүй. Тэрнээс бол би шууд толгооныхоо үсийг хуснаа гэж хэлчихэл байсан л та. Доржтой шахурт сонссон юм хайшээ ёо. За 3 дахь map дээр NPL ороод ирж байгаа юм шүү дээ. Самдаянгаас олонгуудаа 3 дахь map дээр NPL-ийг ороод ирлээ те. Самдаянг байх нь хэрэгтэй байсан юм да болно. Самдаянг ч яг өмнөх тоглолтын дээрээс тоглолтын орцоо алж ийсэн шүү дээ болно. Пүү өвси. NPL-ийн толгойн дээр нэг сум. Сэтиг нь смоклохгүй бол ингэл л дээ. За ямарчсан бомбол тавиад амжсан. Лөргөн дэр нэг дөрөлтөж орж ирж байгаа. Дөрөв дэмэр чи сэтигээс орж ирэх юм байна шүү дээ бүр. Дөрөв дэмэр чи сэтигээс орж ирэх юм байна. За гүгээд ороод ирсэн. Тэгтгэн. За 2 дахь манд байсангүй. Якиндэр чинь нэг юм гачиж байгаа юм байна. Нөгөөд бомбыг салгаа дууслаа баг. Бомбыг салгаа дууслаа. Доо за унгацсан ёо. Цаггүй болцсон ёо. Тэгтэл NAVI-гийн 5 тамир чинь 5 уулаа оноод өглөө дөө. NAVI-гийн 5 уулаа оноод өглөө. Бомбны хөөсийг өсч зураг оруулахгүй шүү дээ. Балараад байгаа гэж. Зүгээр та нар надад зүгээр итэг заяа. Итэг.
actually gotten that. So well done to fall down and isolate. За 2-0 тоглолтод нэрсэн 2-0. Team Liquid-ийн full eco round оруулж ирсэн. Full eco. Still danger. Still 2 rifles on the board. Yakinder and Naf. AK in middle from us the B bomb site. It's only pistols to defend A. За яах гэдэг нь мэддэхгүй л Агиста пик гэдэг юм уу яах гэдэг А руу орох гэдэг юм яах гэдэг нь мэддэхгүй л байгаа даа да. Их л эвгүүл байгаа даа да. За stack байгаа мөхөр stack бол байхгүй. Яг л default хамгаалтуудыг тавьчихсан. Jungle дээр нэг site дээр 2, short дээр нэг, site дээр нэг гэл. За Liquid-ийн энэ flash бүр амар байгаа юм аа. Хүү нээдэн дээр simple хамаг HP-г алдчихлаа. Yakinder чи AK болоод авсан. Урж тасдаж байна. Хүүе бүр бит бүр өстө хох. HP-н бүр хох явчлаа. Legend чи баг Андраас бүр амар тоглолт хийж гарч ирэх гээд байна. Хажуудаас бодолцсон. Timing is real. Буцаад арга гүчиж байгаа юм байна. За тэр ганцхан үлдээгээд бол бэрүүгээ 2 тамирчин өрөөтэй тэгээд явцсан. Буцаад гүйтсэн байгаа даа. Blade Mirage дээр MP-ийг тоглоулаад байгаа юм даа. Үгүй шүү дээ. Inferno дээр тоглоулаад байгаа шүү дээ MP-ийг. Уулна. За 9 секунд 8 секунд гэж байна. Хүү. Бомб. Ой, Opsig-ийн double spray бүр юу вэ? Бүр. Opsig eco round-ыг авчлаа. Хүү, NAVI-ийн ямар амар тань раунд алдчихваа. За eco round-ыг алдсан NAVI-ийн. Өөрөөсөө force-лоо гараад ирж байгаа юм байна. Хэрвээ энэ раундыг алдах юм бол дараагийн раунд дээр eco шүү дээ. Самда янгар ихэлсэн самда янгар нь дуусах хэрэгтэй байсан бол удаан болно. Тэгж л бодох юм болно. За шууд rush speed тоглолт оруулж ирэх нэ. Пүү за Yakinder-ийн Molin дээр NP чатаад унчлаа гэж. Molin-с гоё таймигт ороод ирсэн ялтч. За энэ баг бодорсон тоглолтоос 50k-ийн төлөө бовныхоо зургийг оруулж идэг юм байсан юм шүү. Пүү. Ай Yakinder ямар удаан бодваа сая бүр. Yakinder бүр short дээр ямар удчихваа. Шууд нэг үнийг гэл сунгагаал ордог газар давуулна. 23 секунд дээр шууд бэр үгүйц. Тэрийг сонсцсон байгаа сонсцсон ойлгомжтой. Nitro-ыг юм гасан. Задруулээ трейдод орж ирсэн Nitro. Гүүх за Nitro бүр ямар амир хийлгээд нэ. One tap оруулаад ирлээ ёо. NAVI-ийн одоо бол шууд eco орсон. Одоо л eco орсон. Subscribe-ийн тоо бол амар нэмэгдэж байна guys. Subscribe дарж байгаа хүмүүсийн тоо бол амар их нэмэгдэж байна. 4629 4670 болчлоо. Subscribe дараа талаараа залуусаа. Лайк аваас дарахаа бити мартаарай. За full eco. Тоглолтын тоноор 3-2 болох нь ер нь бол Liquid-ийн талд бол шилжих нь бол ойлгомжтой болж байгаа шиг байна да. No. Яаж ч чадсан тэрж доотлохын зургийг бол хизээж авахгүй шүү дээ.
piece of utility to try and take someone off an angle or activate the attack. But you're really leaning on this deagle from Simple to provide you an opening. Yeah, with nothing being found, you know, the onus is on NAVI to make the move, and so they will just lean over towards B. One flash from Electronic going to try and pop them out. Liquid kind of one step ahead on this one. They've got 3 players leaning into this B side all over again. Pero rush. Нэг ч унгасангүй NPL нэг хэлсэн. Буудалтай амжилттай. UFC бол NAV нэг хэлсэн. Эргэж перфекто толгоон дээр сум зоосон. Толгоон дээр сум зоосон. UFC ууртай байна. UFC ууртай байна амар нь. Хоссон үснийхаа зургийг оруулаад байна. Ядаж усныхаа зургийг. А тэрийг бол бас бодож үзэж бас болох юм те. Тэрийг бас бодож үзэж бас болно шүү дээ те. Гэтэ тийм муухай үсний зураг оруулаад тийм зураг ста хүмүүст ста муу харагдах уу үс. Positives there, but we've seen back-to-back rounds where your Kinder's had a tough time controlling the spray and converting kills. Quiet on the map. Smokes are out for mid-control for Na'Vi. It's a nice deep double grenade, but they missed their mark on each side of Bit. And all this utility being spent in mid is really causing a shift in Team Liquid. And Nitro gonna try and get that info. Little jiggle, spots a man over on the catwalk, but it's MPL that's the unknown factor here. Oh, never mind, not needed. He's now gonna have that much more room out through the connector. They don't know about him, but still, Elise rips us of him. Electronic from Palace dead as well. Simple in this one, all alone. All for CT and a man dead in jungle. Not out of the round yet is Simple, but is in a rough spot. No denying it. Second kill. OC knocked out, and Simple goes back. The one thing he had on his side here was time. 35 seconds still to play with. Gonna go quiet, gonna clear the flank, eliminate the possibility of a wrap round. So as this round ticks on, Simple's building up a better and better picture of where these Liquid players are. Over in the connector, Elige is low, not facing. Saw that molly on the ground, wanted to get usage out of it, blocks off 2 of these angles, but Naf and Elige swing him together once that bomb is pulled. They really leave that one down to the extremities of the clock. They know that Simple has to plant that bomb at some point, and so they use that against him. Good shot from OC there. This is a great round from Elige. This kill down middle, but these ones right here, NPL falls. Even the challenge against Electronic bringing him low so Yakinder can clean up. Good support provided. A doable 1v3 for Simple, but spent too much time looking for the flank. Run out of options at the end of the day. Timeout used by Na'Vi. They've lost 4 in a row. Liquid's defense powering up very, very quickly. And without a plant, there's not enough money for Na'Vi to muster together a strong buy. They're going to have to drop down to pistol armor, see if they can do some economic damage, see if they can find something, some kind of miracle shot with a deagle to open up an avenue into the bomb sites. За ёо сэст балаа юм боллаа. Жохон ажил гарцсан байсан хооронд бол Elite-ийн Liquid-ийн раунд авцсан байх юм. Ёо сэст жигэн бороо дансарга мөнгө шилжүүлчих үү гэж бодтол авлаа шүү дээ. Байрны мөнгө шилжүүлсэн чинь нөгөөдөл нь байрны мөнгө ороагүй байна гэж. Тэгэхээр нь бүрстэй ёо бүрстэй жигэн бүр зүрх амаар гарах гэж дээ ёо. За өвсөй чи дахиад opening break хийж л. Пүү хажуулаас нь 2-ыг усаа speed. Ажилтаа зүрлээ өөр ажлаас асуулчлаа да. За чи сэндвич руу унсныг сонссон байх учиртай. Сонсчих. За ажлаас мол хийж гаргаж ирээд унгаачих байгаа юм байна. Нэгийг унгасан. Simple 2 том байсангүй. Өвсөй унгаачлаа. Өвсөй өнөөдөр ямар өнгөлөг байна. Өвсөй ямар амар байна өнөөдөр.
Яа, зүрх хамаар гаргач. Бүхэл бүтэн 2,500,000-ыг хүний дансараа шилжүүлээд нөгөө нь арааг байна гэж хэлэх бүр ямар муухай байдаг гэж яа. Тэр бүрээс амар хүн туслаа сая яст яа. За 5-2 дараалсан 5 раундыг бол Team Liquid-ийн авчиж байгаа юм байна. За ингээл Navigийнхан ингээл шалдаан боогол эхэлдэм да. Өвси уралчжээ. Өвси жаслан. Оо. Яа. Буцаад гараад явсан үлцээтэй шүү нэр яаслаа. Navi ч бол Mirage дээр хусуулдаг юм да. Энэ удаад ямар амар хусуулж байна. Хамбаг асуудалтай байна гэж хэлээшээ л гэж. Хөөх за толсон Экендер жобод ингээд ороод ирж. Дээ чи Экендер 2 тоонд гас. Үс нэг кил. Флаш нэр царц. Салгаа суудсан. Амжичлаа. Тоглолтын тоо нэрцээ. 6-2 ярьцаатай болсон. Стивай вэ гинэ. Харин Стивай байдгүй. Ямар амар харамсалтай юм бэ. За бариулсан байт юм аа Navig. NPL гэж хин гинэ. Navi Junior тоглолтог залуу байгаа. Navi Junior багийн тоглогч. Одоогийн байдлаар standing хийж тоглож байгаа. Энэ тэмцээнд бол 6 дахь ростероор орж ирж байгаа. Best of 3 тоглолтын 1 map дээр нь бол тоглох. Хуваарьтаа орж ирсэн. Тэгээд энэ удаад бол эхний map дээр харагдахгүй байхаар за самда янгаар л дуусгах гэж байгаа юм болоо да гэж бодсон чинь NPL-ыг оруулаад ирсэн байх юм аа. Олиг NPL босоод самда янгад салгиддоо. Яа. Яадаг вэ болохоор 2 сая 500 гэдэг гинэ. Шүдэр юу нөөс төрөөсөө 3 сараар бөөндөж явдаг хөөх. Төрөөсөө 3 сараар бөөндөж гэсэн өвси бүр зүгээр өлөхгүй нэ. Өсрөө гараад ирсэн. Эргээд харчаач. Хүү эргэж харахгүй ширэлсээр байгаа дунлаа шүү. За Liquid ч slam раундад авч эхэлж байна да. Занчнес Nitro үзэгээ тоглолтын нэрцээ 7-2 болж байгаа юм байна. Yeah, Navi just getting shut down. Not even really going for a whole lot of mid control, not even really attacking up connector a whole lot in this game so far. It's been a lot of executes towards the A bomb sites. This is an attempted mid split. Дараалсан 7 раундыг бол Team Liquid-хэн авлаа да. You mentioned coming into this the pressure that MPL must be under, right? In this series so far, Samda Young was actually he was a good performing player, like one of the consistencies for Navi on both maps. And on top of that, so far MPL has only played the opening map in a series. This is his first decider game. It's also his first Mirage being played in the official here. So there's a lot of first times and that could lead to big nerves for MPL. Нөгөө тэр уртлын Navigийнхны нөгөө аюултай тоглолт тайчваа. Alright, OC over the smoke, gonna contend with simple miss shot from both of them. Scout doesn't land, neither does the op. 4 players in middle for Navi, and now they're gonna start working their way up connector, held off by a smoke. Самда ингийг байхад бол комбик гэж болж ирсэн. NPL бол мэдэхгүй бай. NPL байхад бол нэр үнэндээ мэдэхгүй шүү.
moment. Perfecto's going to start shifting over towards Palace. Simple's going to have to go pick up the ball. Талгааны үсээ хосч болохгүй байна. Яагаад ч болохгүй байна. Үйлчлэгний байгууллагад ажилладаг болохоор талгааны үсийг хосч болохгүй. Тэрнээс бол хосно гэж хэлж мэрэл энэ. Both of them pushed. Kinder in the halls. They feel like it's going to be a B hit as OC's come over here for about 10 seconds. Now he's going to back away. Elige as well has got a shift. There's going to be 3 players at ticket. Yeah, that realization sets in on the back of your Kindar's information. Ease them down low. Electronic will out. NAVI somehow keep one of these rounds where Liquid are going to have to wait a long old time for this flank to get activated. It's their only real way back in. Couple of sprays from him in these last few rounds. This time can't control it. Ikinder, that's a lovely. Пүү, Ikinder. Ее, тэр нейдүр. Даниг ус айс. Хоёрыг ус айс. Пүү, цаггүй болцсон ёо. Бит шүтэн ч надаа нэрээ. Ёо. Бит. Одоо хожил MaaRaa хөмсөг бол нэр үнэхээр хүнд бол нэр үнэндээ л маш хэрэгтэй зүйл шттэ бро. Хөмсөг бол нэр үнэндээ бол нэр хүнд өстой үнэндээ л байж ах хэвээр зүйл шүү нэр. Хөмсгөө тосчвол дахиж ургахгүй шттэ. Нэмпи ямар ацаа хийж байгаа л гэтнэ. Тэн яагаад гарцаад байна бас тий? Интернет тим уугаад байгаа юм уу? Пүүх тэр араа. MPL beat гэж simple нэг хэлгээд авцсан. Энэ бүр трашлчлаа яана. Интернет бүр арай л дэндүү байна. Univision яана уур урах гинэ. Univision за тэгж ургэж иж нэрээ бас л нэрээ гачийн болов нэрээ бас гачийн болдог шүү нэрээ. Хүмүүс ургалаач гэсэн тэгээд тийм хурдан ургахгүй шүү дээ. Тийм найдвартай хурдан ургахгүй. Хүмүүсээ хоссон хүний түүх бол байна чи. Яа, NPL за хүлээцтэй тоглолтод амжилттай болсон. Хүүе, нэр юм уу? Univision надад нэр үнэндээ ингэж тоглож чадчихна нэрээ. Нэр үнэндээ надад тоглож чадчихна Univision. Яа, араасаа бодсон яа. Тэр Yeah, I mean, this was always going to be a tough round for Liquid to get back into after this opening kills at middle. That's just. Oh, энэ яагаад байна? What the heck? So NAV will be allowed to save the M4, but this might be all that Liquid have. За болоорой. За одоо болоод өгөөрэй нэр шүү. Нэр тоглоом биш шүү нэрээ ой. Арай л дэндүү шүү ой. Дэндүү хэд арай л дэндүү шүү. Дэндүү данч дэндүү дэ. Yeah, he's been the engine for sure. Yeah, and it's super cool to see that he is able to bring that heat because you know we had the kind of rookie debut that really good look from. За Liquid-ийн экорчж байгаа юм. NAVI ч шууд
буугаас эвэлсэн. Нэг нейдтэй нэг флаштай байгаа юм байна. Загийн сайдны хамгаалтан дээр бол ерөнхийдөө 4 тамирчин стакн дээр байгаа гэж хэлж болно. Short дээрээс 11 хүн тамирч харсан. Эдгээр нь якин дэр юм байна. Болдог бол моб инээ тавилчмаар л даанч сүлж яах вэ? Загийн тоглолт явсан уу? Stacker л орлоо доо. Stacker л орж баларлаа да. Stacker орохорч эвгүй дээ. Нэг дэрсэн 2 дахь байна уу? Зүрлээд бит нэг унагаасан. Хүүх найтро ики болоод авсан биш. Хүү за бүр дуусглаа. 40 секундын дээр бомба аваад бэрэг үтсэн үү? Араас нь бас хүч. Йоо, жангл яаж орж амжваа. Йоо. Бит. Сайбер бэрэг үсэн бол тэгэл дуусуй. Бэрэг үсэн бол доос бүр ёо. За энэ баг цонхоор орж ирж. Энэ бэрэг орчих гэж бодчихж байгаа юм уу? Бэрэг өвц. Яах гэдэг нь мэддэхгүй гараад. За бэрэг сэвлэх гээд явсан. Йоо, бит сайбер өстой жинхэнэ next level тоглолт ийчлээ штэ. Яста төсөөлөөгүй амар тоглолтыг гаргалаа штэ бүр. Сая тэгээ бэргүүс бол хаалган дээрээ л баригдана сая бүр. За манайхаа стрим дээр зүрх лайк дараагүй subscribe дараагүй бол бас subscribe дарж дэмжээрэй. За тэгээ стрим таалагдах юм бол та бүхэн кастраар горомжуулаад donate хийлгэж дэмжих боломжтой шүү guys. За яаж donate хийлгэх мэдэхгүй байгаа хүмүүс байх юм бол comment хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод нэрээ бичээд илгэх дөнгөө бичээд тэгээд QPR шууд donate хийлгэх боломжтой шүү. Тэгээд donation хийлгэхдээ гүйлгэний утга монголоор буюу кириллээр бичээд явуулах юм бол Чимэг аппликейшнээр автоматар уншиж өгдөг тохиолдолтой. Хороололтлоо Univision сайн л байна. Би уул нь хороололт биш. Би уул нь хороололт багч. When we get inside the arena onto the big stage. За 7-5 тоглолтод нэрсэн 2 раунд зөрүүтэй. За энэ нэсэл нэлийн гал гарсан халуухан тоглолт болж байна да. Одоо л өстой жинхэнэ халуухан тоглолт болж шүү нэрээ. Univision хороол зүгээр нэг Twitch үзэхээр ер нь бол гацсан штэ ер нь. Twitch үзээд үзтээ. Twitch дээр бол үндэл Монголын интернет бол үндэл хөрөлцөхгүй байна. Ярмаг Univision амар штэ л гэж. Univision бүр тийм олон газар угаасаа л дэлхийд аваа Монгол орондоо ярил байгаа л та. Гэхдээ Ярмаг хороол гэж ялгадгүй л бах л та. Загийн сайдны хамгаалтан дээр бол баг 3-4 болцсон байгаа даа. 3-4 тамирчин бүр Агийн сайдны хамгаалт руу ороод ирсэн. Бүр олоолаа олцсон байх шүү. Агийн сетап ороод ирсэн. За доороос нь буудаад унгацсан өвсөй. Трейднер нь сэлсэн. Ихэндрийн спрей амжилттай болсон. Хажуулаас нь NPL унгасан ч гэсэн ёо за амар 2 кил найтро. Найтрогийн дээр буудалтуудаас л эвгүй орж ирсэн. Дабл хедшот хийгээд унгачиж байгаа юм байна. Twitch нэмхэн лайв стрим ихэр гацнааг нэ аргагүй. Гацхан л ойлгочтой л даа ялтчих. Лайв стримээ би бүр амар их битрейт дээр хийж байгаа шүү дээ. Дорож бараг 5000 битрейт дээр л хийж байгаа шүү. Ярмагт манай гэрийн 5 гишүүн бүр Twitch үзээд гацхгүй байна гэдэг юм чинь.
За лайкны тоydолж бай. Лайк 146 лайктай болсон байна. Subscribe-д 4670 болсон байна. Subscribe нэр хөөрхөн нэмэгдчихлээ шүү дээ. Subscribe бол үнэхээр гоё нэмэгдсэн байна. Subscribe дарааг бол манайхаас аган subscribe дараарай. Ярамгийнхан бас төгжирд юм аа л гэж. Пүүх зэрэг коннектор дээр яа гэдэг юм бэ? Перфекто. Перфекто. Хажуулсаа бодуулаад. Let's. Зэний дороод ирлээ ямар үзээтэй юм бэ? За бомбын чи цонхоор өсөрчлээ. Тэр шортоос нь бодоод байгаа юм байна. Лиж Никлиц. Хажуулаас нь бол Nitro ороод ирсэн байна л дээ. Перфекто ганцаар нэг эсрэг үлдсэн. За 1000 төгрөгийн донэтлигээс илгээсэнд баярлалаа бро. Thank you. Thank you. За ингээ 9 болчлоо. NAVI-гийнхан яана. They can either shuffle some guns over, some Galils or AK-47s if they want rifles in this round, or they fall down to the pistols and armor. And that's actually a really good recovery because NAVI did phenomenal job going 1-for-1. Finding NAF essentially without him getting a kill, and then after that, it was a pretty labored defense for Team Liquid. For them to come out on top of it is very impressive. Загарбота. Again, just a hit Симжите. at the A bomb site and execute coming in. Агийн сэтрэгэл бүшлэхэндээ. Эхний хасамгүй сүүлийн раунд. 20 минут 30 секунд үлдсэн цаг гэсэн чинь өвсий өнөөсөл байнгын лоббинг фрагд орж ирээд байдаг боллоо шүү. Хажуулсан гараад ирсэн. Электроник. Ямар ч сан коверта барилаа. Экендер Nitro нэг гэдэг хэлсэн. Яа өвсий дээрсэн дахиад унагаасаа. 3 тагилсан. За жижирсэн 15-аар эхний хасаг өндөрлүүлсэн. Team Denmark suffering from a dreadful first half, a 9-6 finish. They're letting the crowd down. You could see the reactions. The people are in despair. Самдаянгаал тоглолдог газар тэгээд ийм чухал тоглолтын дээр NPL-ийг суулгачдаг. Яаж байгаа юм бэ? Бүр. Яаж байгаа юм бэ? За тэгээд манай спонсор болох гээд байгаа 1xbet recharge agent Tebka wow agent-ээр үйлчлүүлээрэй залуусаа. 2100 followersтай 2000 лайктай нэг сайхан пэйж байгаа да тийч. Tebka wow. Is it enough to take down the dream team? We're about to find out. We're going to put it to the test. We've heard rumors. We've heard legend of his skills. Here we go.
Second half is coming up. We've got Team Denmark versus the Dream Team. Энэ Bender гэж ямар тоглогч байсан юм бол? Oh, he's hunting for it, and the team are with him. All 6 of them charging and looking for the kill. They're going to find Simple. It's not a bad pick off. Probably a little bit confusing to the Dream Team. Rez here, and these 6 people coming. What is the Glock going to do? Oh, they checked the corner. Oh, S-Tag ruined everything with that turn. Rez wanted more. Yakinder's up next. Eagle in hand. He's got a lot of Bender гэж яадаг тоглогч байсан юм бол? Баяа шонд юунившмэр бэст ч тэгнэ. Яамаар амар юм бэ? They have jungle, I think. Triple plant. Yeah, they could. One Halls, one upping Tetris. I'm gonna go con after. I'll go con with you, John. I'm only close. I'm going jungle with you. I think one's still bench or triple, guys. You have a flash key? Yeah. Flash over bench. I can throw flashing right now. Flash. Halls, there's one. Could be in Yeah. Bench. And Apex. Yeah. I'm swinging. Opping ramp or Apex? I'm gonna flash ramp. Flashing ramp. I soaked the bomb. Get on it. Tetris. I'm trying to sit. Tetris dead. Nice. Ramp. Nice. Oh my god, that means Манай 5 ширэг мэдхгүй л байна даа л гэж. 5 ширэг амьдарч ийсэн. Замар ч 2 дугаар хэсэг хэлэхэд бэлэн болсон байна үзэгчтэй. Ингээд тоглолттой нэрс 15 ярцтай байгаад байгаа. За pistol round авсан нь л тэгэл маш том даваатай болох нь дээр. Pistol round авсан нь л маш том даваатлыг бол өөрсдөндөө л гаргаж ирч чадна. Team Liquid spread. Their pistol rounds have been slow on their T side. They've enjoyed just chilling for 20-30 seconds before making any kind of decision. This is looking very, very similar as well. Naf watching for pushes in Palace. Nitro at a ramp. Yakinder at top mid, and he's eventually going to work in conjunction with Elysian OC from the underpass. Загийн сетап явж орж ирж байна да. За чинээс гарч ирсэн электроник. Opening frag. За шууд коннектороор Google ороод ирсэн. Ажилласан ондгүй. NPL биш. Толоод ороод ирсэн Elysian. За бэрэг үгч гинөө. Тий чи унгаж чадсангүй Yakinder бүр амар кил оруулсан. Би рүү орж боломжтой. Бомбод энэ чи рамптер унтсан биш. За simple жоо хам бол GG. Simple нь бол тэгэл GG. Тэг электроник ямар ч нэг унгаас simple ажиллаас нэг тарих. Яалтч одоо тэгээ ширэлсэн дээр одоо би ширэлснээрээ ширлээ юу. Би NAVI-г дэмжиж байна яалтчгүй. Ажилласаа бодолоод онсан. Электроник бага аварсан ёо. Ёо. Яалтчгүй нэр үнэндээ нэрээ шүү guys. Би нэр NAVI-г л дэмжиж байна яг үнэндээ нэрээ. Уул нь ингэж болохгүй л дээ. Тэгтэл би яг NAVI-г л дэмжиж байна яг. Яалтчгүй NAVI-г л дэмжих гээд байна. Зарим Liquid дээр бет тавьсан залуучууд маань бүгдээ уучлаарай намайг. Би бүр NAVI-г л дэмжиж байна уучлаарай. If you pick anything but Anubis, we're all going to be upset with you. I don't want to say you're wrong because it's like a democracy in your choice, but also you're wrong. Here we are, NAVI looking to convert versus just the pistols. Now's the time for a nice clean round. Really inspire a bit of faith. Замарчсан балансаа бариад тайлбарлахыг хичээнэ. Балансаа бариад сэтгэл хөдлөлөө бариад аль болох NAVI-г дэмжихгүйгээр тайлбарлахыг хичээнэ. Fantastic pistol. He was quiet relatively before that. He was stuck on 5 kills. 10-6, a 4-round lead for Liquid. This one likely going to go against them as well. Энэ пил гэж юу тоглож чинь лэгт. NAVI Junior гэдэг баг тоглолдог. Одоогийн байдлаар standing хийж байгаа NAVI-д. Хейдер. Толоод ороод ирсэн. Толоод хоёрыг унгасан электроник. Simple дээрээс нэг гэл. Дээ динклүүлсэн Simple. Гэхдээ унгасан. Simple triple kill байла. Тоглолтын тооны ярьцсан. 10 толог ярьцад болсон. Ямар ч байсан 3 раундын зөрүүтэй. 3 раундын зөрүүтэй.
Keeps it nice and safe for Na'Vi. Here's the investment for Liquid. Here's the eye test of this T side. Are they going to hit the ground running, or are we going to have, their biggest fears realize this idea? Have we kind of woken the beast by letting them? За мид контролт флаш дээр гараад ирсэн. Өвсөд энэ цайрцсан байж байхдаа бит дээр хеджод ичиж чинь өөр. Амар хеджод. За энэ чи opening frag-ээс тагаа орж ирлээ дээ. Liquid-ээс янзын opening frag ороод ирлээ дээ. Hit the pause button, however you want to phrase it. They get a chill on the map and wait and see if Navi's going to have any kind of a reaction. There's 2 SMGs in play for Navi. And there's the reaction as well. Electronic and NPL pushing towards top ramp. За NPL энэ ч шууд урагшилж мэдээлэл авах гээд байгаа юм байна. За ramp дээр ч амар юм болох нь дээ. NPL баг matchmaking ангил авцсан байгаа даа да. Хөөе, тэр хажуудлаас бодвол за электроник эргэж хараг бол дуус. За андраас нь гарч ирлээ. Гараад ирсэн. Электроник перфектог бариад авсан. Перфектог бог аваад явц. Боо авч яхаа сонссон. Найтро яалчгүй сонссон да. За тэр NPL энэс хажуулаас ямар ч анзаарахгүй тоглож унчлаа шүү. За электроник бодолт байна уу? За ямар ч нэгийг л тархицсан. Флаш нэр гараад ирж байгаа юм байна. Тэжээс дээрээс өвсөн унагаас. За өөр унсан. Өвсөн найтрог үзэж байгаа юм байна. За ямар ч хэлсэн. Тоглолтын дээр за 11-7 ярьцтай анхны full buy round бол team Liquid-ийн авсан. Liquid. And maybe a little bit of inexperience here from MPL, but he's well overexposed, made a huge assumption and got punished for it. Taken down for free, not even looking, and Navi have to drop down to pistols. A chance for Team Liquid to extend. 77. Smoke-ноос нэвт бодоод Simple-ийг 74 гэсэн чи эллээжтэй чи NPL-ийг унагаад. За NPL нэг андраар бүшилж байгаад унтсан юм байна шүү дээ. Амар боталтай байна. За ядаж NPL хэдэн кил хийсэн? 5 кил гэж шүү дээ. Перфекто сугараад штэ 16 килтэй явж штэ үе. Ийм чухал тоглолтын дээр сугарж болохгүй л дээ болно. За ямар ч гэсэн энэ бол equal round. Алдах нь бол ер нь бол хууль. 12-7. It's predetermined by Navi which maps he was going to play coming into this event, so they're just kind of following the game plan that they came with. But man, especially after that comeback with Navi getting fired up, firing on all cylinders on Ancient. Just put NPL in a very difficult scenario in elimination game. Elimination game. 12-7-тэй. За одоо энэ full buy round-ыг л ер нь бол авахгүй бол Navi-гийн ирээдүй бол нэлээд бүрхэг болж эхэлнэ. Бүрхэг болгоос гадна бүр match point-ыг алдах нөхцөл байдалтай болж магадгүй болчихж байна. Simple тэгж үсрээд ирэхгүй л бах та баг. За энэ удаад бол биеийн тоглолт оруулах гэдэг юм байна да баг. Би рүүл нэг л урагшлаад ороод ирсэн байгаа дээ. Бүүмич бүр байсан бол нэр тий. Бүүмич нэр Mirage дээр бүр лаад штэ бүр. Хүү якин дээр гөрөөд авсан Simple. Short дээр хартцсан. Мид төби орж ах шиг мэдчихлээ. Хажуулаас нь Nitro бүр амар хоёр бодолт. Тэгж электроник хүсэж гарч ирээд баригдчихлаа. Яаж бодод яаж баригдаад байгаа юм бэ? Бүү мэдст.
За ямар ч сан тоглолтын нэр 13 бол болсон. Навигийн барихд чицүү болчихж байна да. Nitro on the T sides has had some very timely double kills, some very impactful double kills that just come in here and there, just grinds him away, nothing jaw dropping, nothing too crazy. Навид ялтч хүн дотогдаад байна. Хүн дотогдоод шүү. За хэдүүлээ 4680 subscribe болсон байна guys. 4700 хүрчих юм биш үстэй guys энэ ч тоо. 4700 subscribe хүрж иж дуусах юм шүү. Liquid roster as well. Nitro is one of the big question marks coming back from Valorant, right? Was how long is it going to take? Бархасаач нэгэн дөнгөрөх шиг бололтой боловдооч. And I mean he's delivering some very good stuff in this important series today. 6-round lead for Team Liquid. Нэг сайхан ухаарад нэг хамгийн чанартай хамгийн гоё тоглолтоо гаргадаг даа болно. NPL нэг юм бодохгүй бол Hooks шиг юм болох гээд шүү. G2-д бас Hooks үүдэг болохоор ингэж байгаа шүү дээ. За хоёрыг дэрэгцсэн. Араас бодуллаа электроник. Арай унтсангүй. Бомб андер палас руу унтсан бол бүр үзэтэй юм болохгүй. Бомб энэ ч юм ч одоо бүгдээ би ааруугаа цуглаа шүү дээ. OC really can't afford to die because like if things get really dire you can smoke this and look to grab that bomb but he's the only guy with utility. Ямар онжина. Тэчүүр перфектог л оноод байна. Бог нь харчаад байгаа юм биш. Мод ээж гаргаж ирэх нэ. Гаргаад бас буудалтай алдчихлаа өөрөө. Йоо өвсөө. 45 секунд одоо мэлэр цаг байгаа. Nitro ганцаар нэг эсэр 3. Нэг тал нэг улаан нэг бүтэн. За бүр суман дуусаагүй гэж даарсан бит. Мэлгдуулчлаа. За 14 секунд 13 секунд бомб авчлаа. Бүр бомбо тавьчлаа. 7 сумтай. За загар бота гарч ирээд дуусгачлаа. Самдаяанга тоглоулахгүй яасан бэ нэрээ үнэндээ л нэрээ. Trying to close out this map, you essentially lose it to a P250, and you know in the back of your head it was an op on simple, and it was 4 pistols. And dropping that round, that's one that should have gotten you a little. Навиг нэрээ main event дээр хармаар байгаа шүү. Навиг бол нэрээ main event дээр бүр хармаар шүү болно. Өвсө тилтрэх болоогүй байна. Ягаад ийм эрт тилтрээд байгаа юм бэ? 13-7 13-8 штэ энэ ч тоо. Одоо нэг 3 раундыг чартааж байгаад авчих юм бол тийрэхгүйгээр авчих юм бол хэрэгтэй штэ. Look at plenty of money as well. Nitro's at 10k. Alicia just dropped plenty of guns over. They dug deep into the bank, but they've still got to buy behind this if needed. Өвсөстө дотроос амар тийрэд нэ. Тэгсэрнэл яста амар бодож байна өвсөө. 24 кил гш ёо. Өвсөгийн кид бүр юу юм бэ? NPL-ийн килийг бараг 5 нугалцсан байж тээ. Ёо. 5 NPL-ийг бүр ганц өвсөө орлож ийн гэдээ боддоо бүр ёо. Ганц өвсөө ингээд 5 NPL гэдээ боддоо. Бүр амар агууз. 5 NPL нийлж нэг өвсөгийн хэмжээнд өргөнө шүү дээ. Ёо. Softening up the point man of Team Liquid. What's interesting to me is how much Бүүмч нэр айгүй хэрэгтэй юм хийдэг гэж байна. Айгүй хэрэгтэй тоглох ч үжээ бүр. Alone last round with the help of MPL. Just kind of using him as bait. Yeah, it all counts. It all counts. Electronic is shifting back to play retake. How aggressive does Elige want to be on the lurk through underpass? Paired up once again as we've seen plenty with. За, одоо гомдлын мэдээлэл цаг дууссан. Одоо тоглолт руу орох цаг болсон.
тоглолтонд анхаарах хэрэгтэй. Зовсроо гараад ирсэн гин дээр. Хөө ээ тэр бүр ямар гил. Татчихад бод. Татчихад бод. За гараад өө simple. Гал. Гараад ирсэн унгаас. 10 секундээр бомба тавиад амжицсан. Хажуулаас нь ёо simple. Тэр хин байсан бэ? Simple дээр нөгөөт нь юм байла. За перфекто хоёр байсан байна. Ёо за перфектыг тоглолт ингэж нэг марах гэж нэрээ. Once Liquid got close, all of a sudden these rounds started turning in the favor of NAVI. The individuals caught fire. Perfecto stepped up. Bit stepped up. That's what you don't want to let happen. And now all of a sudden Liquid, they invest everything into this. They had this one last buy out of a loss. After this, they must save. Харц. Битиг унгаас. За иймэрхүү алдаан дээр нь бол ажиллаад байгаа шүү нэрээ. Тулаад орсон. Perfecto. Араасаа бодолцсон. Якин дээр. Унагаасан. Simple бодолт алдсан. За. 14 салгын бол ойлгомжтой болсон. Якин дэрэг бүр эрх чөлөөтэй тоглолчлаа сая бол. Якин дэр бол нөр маш эрх чөлөөтэй тоглолоо доо. Betrayed by playing those clutch moments too safe in the past, and so this time they run at him. I love that realization, right? When your kid gets all this space in mid, you were dead on, Jason. It's just immediate. They hit that go button. Би зүгээр NAVI simple болохоор л дэмждэг гинэ. So quickly while there was still smoke at Con, and he also threw the smoke on Catwalk obviously because the information is denied. So 14-9. Одоо раунд алдах хэрэггүй гэжсэн чинь eco орчиж байгаа юм биш үү? За энэ баг яалтчгүй л match point өгөх нь бол ойлгомжтой болчихж байгаа юм шиг байна да. За flash дээр амар биклэх гэж байна. Flash дээр зүгээр биклэл гарлаа. Нөгөө биклэх гэжсэн хоёр нь онц. Яа. Электроник нэгээс элэг унгаж чадсангүй USB-тэй аргагүй л те. 15-9 match point, series point by Liquid. They've got 6 chances to get to the semi-final. And there's that fourth timeout that Navi's been holding on to, the last one that Blade's going to be able to call. Series point-ыг авсан. NAVI-гийнхны сүүлийн tactical timeout. Хамгийн сүүлийн last tactical timeout. За Liquid-ийн одоо өстө хамаг юм авахад өстө Карманд хамаг бүх тактика гаргаад сүүлийн нэг раундыг нь бол авах гэж үзэх баха. Одоо ямар тактиктэй тоглолт гаргах вэ та? NPL-ийн 5 киллтэйгээ хэдэн раунд явчих бүр ёо. Энэ 5 килл төрөнөөсөө шарагдаадсан. Одоо ч гэсэн 5 киллтэйгээ л явчих. Самдаа яг одоо хогчин гэж сууж байгаа шүү дээ. Ёо. Хогчин та нар одоо тэгээд хүн стендинг хэлгээдсэн одоо тэгээд хогчин гэж байгаа шүү дээ. With MPL baiting for him. Feels like Electronic's doing everything he can to try. Ramp дээр бүр амар хамгаалтай байгаа энэ бол. They know they need every bit of help they can get. Liquid switch this up. They're going to leave Nafly to lurk. They're going to rejoin Elige over in the apartment. За дахиад mid to be тоглолт орох гэж байгаа юм байна да. Mid to be болчихлаа шүү энэ баг. Ингэж явж байгаа зүгээр шууд mid to be болчихж байгаа юм байна энэ.
За simple бэрэг явдаг зүв шүү болно. He's got the read, especially with Electronic being aggressive on a ramp. He's just saying there's no presence, there's no footsteps, there's no flashbangs. I don't hear anything. За энэ бүр хайпсаар баг урагшилж байгаа. Унаагаад авсан. За NAVI нэг унагасан. За ажилласаа бодулсан simple. 3-ын эсрэг 2 болгосон. За NAVI-гийн эренгүй энэ дүрээд ингээд дуусч байгаа юм биз дээ. Эрх мөндөд үзэгчтэй ингээд. За байж байгаарай. Араасаа бодуллаа. Зэрэг мөндөд үзэгчтэй ингээд Blast Premier 4 бол World Finals тэмцээний quarter final-ийн тоглолтын дээр NAVI болон Liquid багийн best of 3 цувралын хүү Team Liquid багийнхны ялалтаар өндөрлөж Liquid багийнхан semi final-ийн эрхийг амжилттай авч чадлаа. Стаймер best of 3 тоглолт боллоо одоо яа. За NAVI-га ингээд өндөрлүүлж байгаа байна да. NAVI eliminated болсон. Yes, indeed. Very reminiscent of their actually last series that they played. This was the same kind of pattern with Liquid winning the first map, then the second went to hell, but in a good reaction. Once again on Mirage. Ай. За энэ жоохон IHC-ийн тоглолтыг үзье даанч тоо. Гэсэн үгүй байла. Яхаа да. Томын дээр хүн байхгүй. За манай хоёр анхил киттэй юм байна. Сайтны ардаа орчлоо да. Хоёулаа эндээс гарч ирэх гээд байдаг. Trade heel гэж байгаа юм байна да. Скор анхил 2. Зэрэг гараал. За амгаас дахиад нэг хүн. Түнээ скор. Ёо. За болж ш. Сая бүр хүнээ блоклаад бүр явуулдаг ш. Яа. За хоёулаа сайтанд орсон. Тэгээд нэг хүн очингууд нь скор бас хайж гин үү яаж гин сая. Доор нь байгаа гэдгийг. Энд унчаа сая блок буцаад орох гэсэн блоклуулсан. Гэхдээ шууд тэр чигээрэл зүгээр цаашаа явах хэрэгтэй байсан юм шүү. Трейд хийн л гэж байгаа юм чинь. Анхил сая буцаад авах шаардлага байхгүйсэн баг. Будчаад хоёр түүнийг нь харсан. Дахиад шууд цаашаа энэ акшн дээр нь зүгээр шууд цаашаа л явах хэрэгтэй байсан баг. Tactical time out орж ирсэн. Нэг цаг 20 минут 5 дахь өдөр орой 2200 хүн үзэж байна. Nice. Тэгээ та 11 өнгөрчөөд ах тунтахгүй юу гээд ятрагт тэ. 5 дахь өдөр болоод ах чи шоудж маасахгүй юу гээд. За тэгвэл одоо хэлчих 11 цаг 20 минут болж байгаа төгжрээнд явж байгаа хүн байгаа мó? Аричтай байхгүй л үү. Одоо төгжрөл дууссан байлгүй дээ. Гүм үү. Нэг армаг дээр төгжүүлж байгаа шүү дээ. За бас төгжрөл байгаа юм шиг байна. Байна оо талбай энэ. За болио. За плицийн байршил их гоё юм заяа. Анхил одоо энэ нэг хүний унгачж байгаа учраас тулцсан хүнийг бол анзаарахгүй гэж магадгүй. Плиц сайхан явуулчих нэгтгэхийн. За нэг хүн молотоо шиж чинь баруунт дахиад нэг хүн байна. Шууд тэрнтэй тулаад өөрөө байтчих гэж ингэсэн. Бинго шууд instant headshot хийчихин. Анхил томын өдөр нэг хүн сонссныг скор сонсцсон. Яа, хоёрт ч жоод унчлаа да. Ямар муухай юм бэ? Техно. За смокер энэ ч томын өдөр яваад орсон. Сайтны харанд болгоч техно сая харцсан да. Бинго өөрөө харагдсан гэдгийг мэдэхгүй байгаа. Хүшээ анхлаа. Ёо. Техно. Техногийн буудалд амар байна. 24 киллтэй топ фраг. Happy birthday to me K-ах гэнэ. Дүлгөөн төлгөө. Төрсүд юм. Happy birthday to you. Happy birthday.
За тэр жоохон байж байгаарай. Map сонголтод гарцсан байна. За эхний map G2-гийнх нь Nuke пиклсэн байна. За хоёр дахь map Viality багийнхан Vertigo пиклсэн байна. Гурав дахь map Decider map нь Anubis гэдэг map гараад ирсэн байна. За Anubis гарч ирсэн байдаг байх шүү дээ. 3 хүний өдөрсөл байлтах гэдэг энэ 4 юм бэ бүр. Амаар. Цутгах. За одоо цутаа. Цутаач байсан юм болоо. За тэнцэнэ Спартак харин бариад авсан. Юу болоод байна зүгээр л смокын дунд л түс тас л гээд. Түс тас томбож яана гадтай. Зүгээр wing sap-ыг амьдрал үзүүлж шүү дээ. Nice bomb болсон. Flying гэдэг тоглогч скор дээр очиод унчаар их гоё болдог байсан юм да. Яг одоо нөгөө энэ баруун дээр kill feed-эн дээр score flying болдог байсан. Одоо techno flying болсон байна. За гэхдээ нөгөө flying-ын score-ыг унгачаар бүр гоё болох гэдэг юм л да тий. Flying score. Mystic score. За 14-11. G2 Vitality cast хийж тэ бро. Map pick-ийг хэлсэн шүү дээ. Эхний map нь Nuke. Эхний map нь gas score-ыг унгаач чинь. Хоёр дахь map нь Vertigo, гурав дахь map нь Anubis. Англиийн буудалтууд. За ачид нөгөө хамгийн өндөр импакттэй байсан залуу минь уучлаа та гэсэн. Трейдүүд ямар амар орж идэнаас. Англи ганцаараа 1-9-3 үлдлээ. Эхний map нь Nuke, хоёр дахь map нь Vertigo, гурав дахь map нь Anubis. За энэ раунд ч юу болсон? Буугаас явсан баг. За мөнгө хэр байгаа юм бэ? Бартак $950. Хэ. $12. За 3 AK-тай мөнгө төгрөг болвол байна. За энэ нөгөө нэг spoil дуулчлаа яачлаа гэж зарим хүмүүс ингээл бичээл яагаад байна. Чат аач гэсэн. Яг үнэ. Бата. Тэ. Hide chat гэдэг байгаа. Hide chat гэдээ байж байгаа учраас тэрэн дээр hide гэж spoil дуулаад ийм янз бүрийн юм ийгээд байгаа. Тэрэнд өртөөд байгаа бол өөрөө hide chat юм. Заавал тоглолтоо үзгэж л орж ирсэн юм чинь chat бол нэг чухал бас биш шүү дээ, тэ. Тэгэхээр hide chat-а дараад яг манай зүгээс гэдэг юм бол тэгж бичиж байгаа хүмүүсийг манай модераторууд бол шууд бандаад байна. Permanent ban өгөөд байна. Тэгээ тэгж бичиж байгаа хүмүүс бол тэгэл өөрсдөө одоо үндсэн аккаунт нь жээж болно, шинээр нээсэн аккаунт жээж болно. Тэрийг бол бүгдийг бандуулаад байгаа л харагдана л да. Тэгэхээр тим юмд өртөөд яг нөгөө гоё тоглолтынхаа амтыг мэдэрч чадахгүй байгаа болвол тэгээ хин яаж спойлдохыг бид нар одоо хэлж мэдэхгүй шүү дээ. Тэ. Өнөөдөр айгүй гоё чатлж байсан. Маргаашийн тоглолтын дээр шууд орж ирэл спойл бичээл чатлал. Окей. За, техно ямартай чинь томын үдээр ороод ирж байгаа юм байна да. Скор MP9-тэй нэг хүн галсан. Скор туслах байгаа юу гэсэн. MP9-тэй дахиад одоо смокер айгүй гоё таймингийг харуулаад зүрж байгаа. Фүүшээ энэ юу гэдэг юм бэ гэсэн. Английн кил ороод ирсэн. Flying Байшил тодорхой болсон. Бартакийн кил ороод ирсэн. 12. За ингээд цувралын оноо series point IC дээр орж ирсэн. За ганц раунд.
За flying гэтэнчээ галилтай гарч ирж байгаа. Гадуур шууд гүлээ. За блиц. Араас нь шууд орчих гээд байгаа мó. Энэ ямар их даймаж аваад орчоо. Газ 29 HP-тэй болоод ингэн байж орох хэрэг. Ач холбогдол хэр байх юм бол доо. Фристайм хийж орох юм бэ гинэ. Фристайм бүтэн сая өдөр орно шүү. Хүү тэр смокын дунд гарч ирээ суучлаа. Блиц. Газыг унгасан. За нөгөө 20 идтэй секрет орсон хүн штэ. Молотовын дээр штад орсон хүн. 4-9-4. Блиц ч одоо юу хийж явнаа. Бүр ард мард нь очсон. Гэхдээ хүн байхгүй гэдгийг мэдээд буцаад гүйчлээ. Майнд шахацсан байсан. За энэ гадуур гүгээд байгаа хүнийг Child King сонсоод байна. Пикэлсэнгүү. Бараг сая томын үдэ харсан болоо шууд унгахаар байлаа. За nice. Scoring kill ороод ирсэн. 4-9-3. За сая энэ томын дээрээс нэг хүн доошгоо унтсан. Блиц мэдээлэл өгсөн байгаа сайтны ар. Хэдэн ч хүн доошоо унаад байна да. Нейд маш гоё орсон. За техногийн зурныг кил хийцэн. Улаацсан байна. Nice sector. За дууссан 16-12. 16-12 болсон шүү манайхаа 2-1-ээр IC-ийн хожлоо. Яа гэтээ бас үзээтэй. Wings up яа. За сайн мэдээ манайхаа. Сайн мэдээ юу вэ гэхээр IHC IEM Katowice эх оны 2023 оны IEM Katowice-ийн лангийн тэмцээний play-in shot тэ. За тэр нь өөрөө 1 сарын 31-ээс 2 сарын 1-ний хооронд Польшийн Katowice болох нэм лангийн тэмцээн байгаа. Энэ тэмцээнд манай IHC-ийн залуучууд Азийн ранкаар ESL-ийн Азийн ранкаар нэгт бичигдээд цаашаага урилга авах нь бол шууд тодорхой боллоо. Он гаргаал ерөөсөө 1 сарын 31-нд болж байгаа тэмцээн шүү. Энийн эрхийг бол баталгаажууллаа. Дээрээс нэмэх нь маргаашийн consolidation final shot. Энэ дээр NKT IHC гэсэн хоёр баг хоорондоо consolidation final дээр хоорондоо таарч байна. Дахиад нэг сайн мэдээ гэхээр Монгол баг ESL Pro League Conference Stage Season 17 гэсэн тэмцээнд явах нь тодорхой болж байна. Эрхээ авах нь тодорхой болж байгаа. LVG-ийн гранд финал дээр шалгарсан байгаа. Upper bracket-аас нэгээр гараад ирсэн. Гэхдээ LVG өнгөрсөн тэмцээн дээр эрх авсан учраас энэ удаа дахиж авраг авсан ч гэсэн нэг баг эрхийг 2 удаа аавна гэж байхгүй. Тийм болохоор 2 дугаар байранд орох багт нь эрхийг өгж байгаа юм байлээ. За энэ мэдээлэл HLTV дээр шууд орцсон байгаа. HLTV дээр энэ тэмцээний match page руу ороод tournament information-ыг харах юм бол ESL Pro League Conference Stage Season 17 гэсэн эрхийг нь 2 дугаар байран дээр нь тавьсан байна. За би бас зохион байгуулагч руу өдөр LVG 1-р байранд орсон ч гэсэн 2 яаж map veto гэдэг хийгдэг байхад map-ыг мэдээд байгаа юм гинэ. Би чи альбан эсний хэрэгтэй тайлбарлаж байгаа юм шүү дээ. Олон энэ тэмцээнийг альбан эсний хэрэгтэй тайлбарлаж байгаа. Map сонголтуудыг бол төрүүлж мэдэх боломжтой шүү дээ. Уул нь альбан эсний хэрэгтэй тайлбарлаад байгаа байхгүй хөөрхий. One-X Recharge Agent Temka wow. За та хамтарч ажиллах эйжентээ олчих юмсан да guys энэ ч та хоолны чинь нэг эйжент байгаа тань. Тэгтээ яг манайхан хэр үйлчлүүлж байгааг би сайн мэдэхгүй л байна да. Тэгтээ өнөөдөр стримээс мэдэгдэх л баг. Манайхан сайн үйлчлүүлээрээ. It's a mental fragility that we have seen from G2 over times. That is the issue. They've had peaks where everybody's caught off guard and say, oh, damn, like, this is what G2 can look like. This is serious business. But still, they struggle to close, which is why outsiders might have been very significant for them because you could see the relief. You could see how they finally experienced G2-ийн nuke pickэлсэн, Vitality-ийн Vertigo pickэлсэн, 3 дахь map Decider map, Anabis гэсэн map гарч ирсэн.
one of the first times he had ever felt that on this Not even a particular team. No, and it literally isn't. The fact that they could close that one pretty cleanly, pretty convincingly, it was great for the mental of the team. But when we're talking about Сэлэмара комент уншаач хэлэх. I really want to give Мара дэмждэг шүү л гэж. Thank you. at the spring groups way back in January of 2022, we were saying there's a lot of pressure for MaaRaa coming into things, and I think he's delivered in spades this He year. was bought for $600,000 when he was only 16 years of age, right? Being brought into За одоо G2 versus Viality. MaaRaa-га үзэхэндээ хэдүүлээ. MaaRaa-гийн тоглолтыг үзгэнэ штэ. MaaRaa чөчигдэр лаасан да. MaaRaa-гийн тоглолт өчигдрөөстэй жинхэнэ бүр толцсон бүтээшэлтэй тоглолт гарч ирсэн дээ болно. MaaRaa ингэж тоглосон юм ч одоо өнөөдөр одоо яаж тоглох юм? MaaRaa-гийн эсрэг заяа. Өнөөдөр бол MaaRaa-гийн эсрэг заяа шүү. He's coming into a home where everyone is arguing, everyone is fighting, you're switching players left, right, and center. But the one consistent piece together with MaaRaa has been Nico, and it's very, very impressive. You can do that in the age of 17. Фури дээр байгаа мөн. Фури ярих авч чадаагүй. Энэ жил хамгийн том амжилт гаргасан 8 баг л орж байгаа. Тэр 8 баг нь л одоо тоглож байна да. And I've seen messages out there, and I can feel the frustration when it comes to MaaRaa. You're thinking, man, he's so good. Why is he not winning? Well, take it as a learning experience. It's gonna build character for you. He already has the level. He's gonna lift trophies. He's gonna get MVP medals. Yeah. I guarantee you it's gonna happen in the next few years. Took Simba 3 years as well. Exactly. It took Simba so long to actually succeed, and that's also when you build your mental resilience. Oh. Yeah, let's get a few words from the rookie of the year. Нэрийг уншаагүй байсан. Төгөлдөр менежер шүү дээ. How has it been and how does it feel? Oh my god. And what I can say is like I don't know, this year is like a learning year for me, and I don't know, I learned a lot of this year. Энэ тэмцээний дуусгаад шууд ланднаа. Бэлэн байгаарай. Энэ тэмцээний дуусгаад шууд энэ бласт тэмцээний дуусгаад шууд ландна. And speaking about learning, Map-ны хиний пикинг нэ, Map-ны G2-гийн пик. How do you feel you've been developing under his leadership? I know I like Cooksy very much. Эхний map юу вэ гэж. Эхний map Nuke G2-гийн сонголт, хоёр дахь map Vertigo, Viality-гийн сонголт, гурав дахь map Decider map нь бол Anubis гэсэн map гараад иржээ. Anubis-ийг хөрхөн мэдээд байгаа шүү. Because I'm confident and I'm confident about my team and confident about him, so that's it. Just like. And you've been putting up a lot of solid performances for G2, even outperforming Nico, which is the team's super. Замааны 17 настай залуу тамирчин дэлхийн number 1 болох гол энэ болно. When I feel pressure, I play worse than when I play calm. За одоо map-ны ветод гарч ирж штэ. G2-гийн Орпас банда дараас нь бол Ancient-ийг бол Viality бандж байгаа юм байна. Гурав дахь map нь Nuke-ийг бол пиклсэн G2-гийн араас нь шууд Viality-гийн Vertigo пиклсэн. Vertigo шууд G2-гийн тоглолтог map л та. Энэ яагаад ч. За G2-гийн араас шууд Mirage пиклээд бандад ороод ирсэн байна. Хүүе. Viality Inferno-го бандлаа гэж юу? Эсвэл G2-гийн Inferno дээр team member тоглолт юм уу? Viality-гийн өөрсдөө пиклсэн map бандсан биш нэрээ. Пиклсэн map гэнэ. Пиклдэг map бандаад шүү дээ. Ямар амар юм бэ? I don't know. I think like every time when I play against them, I know what they do. Just need to be yourself, like you know. Пиклдэг map, пиклж тоглодог map бандна гэдэг ч одоо юу гэсэн үг вэ Viality? За Anubis л гаргаад ирж байгаа юм байна. Ерөөсөө Anubis дээр л үзэлцэл гэдэг шиг. За тэгэхдээ энэ тоглолт 2-0-аар дуусчих бас магадгүй. 3 map гарахгүйгээрс л дуусчих бас магадгүй шүү дээ. The only way diamonds are built are by being under pressure, and MaaRaa has proved that MaaRaa time and time again. But as MaaRaa was also aptly saying, Clutch Swan World Final гинэ. MaaRaa 6 удаа clutch хийсэн байна. Robots 5 удаа clutch хийсэн байна. Beat 4 удаа clutch хийсэн байна. Өвсөй 3 удаа clutch хийсэн байна. 5 дахь нь юм байсан байна. G2 was the actual team that pushed Viality away from Roll Arena and sent them to the showdown. So there's a whole lot on the line here. This time is going to be the Etihad Arena. 5 дахь нэрийг би ачиж.
Нэрийг би хаацсан байна. Фейзэн хэн байсан бэ? Робц байсан уу? Робц чинь 2 дугаарт байсан шүү дээ. Stellar game of Counter-Strike yesterday, but Vitality were supposed to win the first map. They're not supposed to lose a game like that against OG in the fashion they did, especially on the second map. Би логогоор хаацсан байна. Vitality weren't even competitive in a game against OG, and that cannot be accepted. That's an issue for me because we spoke about it after the first game, me and James. Vitality looks so good, right? Coming in after a break, Apex was talking about the fact that yeah, it's so good that we actually had a month off to practice. Then they look good in the first map, they look horrible in the second. Where does that leave us? Well, let's continue upon the train of the in-game leader. As Danny has some thoughts about Apex heading into this one. Yeah, I want to share some insight on Apex, and obviously he's under a little bit of criticism. За чөдөр Vitality ч гэсэн муухай ажигдсан доо тий. Чөдөр Vitality ч айгүй ажигдсан. Өнөөдөр ч гэсэн G2 хожихгүй бол тэгэл тэр чигээрээ тэлтэстэй одоо бүр. За дахиад өнөөдөр хэдүүлээ заявгүй эсрэг Monasыг үзэх нь дээ. Хоёр амар AWP тоглолцыг үзэх нь дээ тий. Towards the site, but Apex, he does the more unconventional thing and actually pushes into spawn, and by pushing into spawn it allows him to kind of catch the CT. Clean feed дүрсээ авч чадахгүй байгуулахаас шин чи Blast Premier Fall World Finals тэмцээнийг албаас нэрхтэйгээр шууд дамжуулж байгаа. Даан чамсалтанд clean feed дүрс авч чадсангүй guys. Twitch дээр дараад явахаас. And basically prevent the CTs from really coming in. This is an example of where Apex's willingness to kind of do the unconventional pays off. But here is a counter example. Here we're going to see him come in towards the A side. He's going to entry with Dupree, and as he comes in, Dupree ends up dying. And you'll see that when he comes in, he basically dies for free. He doesn't even have a chance to take any fight at all. And the main reason for this is that as he's coming in, normally when you scale up towards the A site, you want to take this right side and try to get into the site with the flashes from your teammates. But with him not doing that, he just decides to go straight. And by going straight, he puts himself in a spot where he's basically out in the open. He's basically the triangle of doom here. One player here, another player coming through Moto, and even people coming from the site. There's just no way at all for him to win any of these fights, and you even see this from his POV as he comes in. Like I said, he has so many angles to check, he has a chance at none of them. And because he takes the unconventional path here, he ends up dying for free. The rest of his teammates are in a spot where they're not really out of the area because they've already used the flashes. 160 лайк таалсан байна. 4680 subscribe таалсан байна. Өнөөдөр subscribe тагаа нэлээд сайн нэмсэн дээ. За Apex-ийн үзүүлэлт рейтинг нь тэг зооны 90-тэй. ADR нь 67.2-тай. Жохон тааруулал рейтингтэй байна да. Opening duel wins 44.3-тай гэхэр чи. Ямар ч хэсэн 2 duel юм бол нэг нь бол авч л байгаа юм байна. Оо саравчилж марчилж амар дэпресс. Systematic and clean, and Apex doesn't do it. Now, I just want to talk numbers for a second and focus on ratings. Kerrigan versus Apex-ийн үзүүлэлт 2 IG-ийн үзүүлэлт. Which are the very polite way of saying your liability. Kerrigan бол хав илүү байна оо. Нэг рейтингийг донжижсэн үзүүлэлтээр бол яг 12 гээд тэнцсэн байгаа юм байна. Kerrigan can kind of allow himself to have some of these games because he's got 4 potential MVP candidates next to him. I don't think Vitality have what's needed, the backbone needed to sustain a game where Apex goes. Inferno-гийн сайтыг л харахаар Добо санаанд ороод байх юм л гэдэг. Тэгин хоногшиж байгаа үст. Добогийн клатч тоглолт. Одоо болтол мартагддаггүй үстэй танарт л те. За Заюугийн ADR 82-тай, Sphinx-ийн ADR 71-тай, Dupree-гийн ADR 70-тай, Magic-ийн ADR нэг амар ADR-тай хүн бол байхгүй л байгаа юм. Гэхдээ тэр иймэрхүү ADR гэдэг чинь бас сайн биш те. Keyboard яаж задлаад байгаа юм бэ? He's playing static positions all of a sudden, so you have tried to accommodate for Sphinx, but he hasn't delivered yet. Carry идтэй ингэ carry ч хөгшин штэ. 30 идтэй лээ. Carry ган бол хөгшин шүү. Well, we've spoken of the man himself, so let's hear from Apex heading into this series versus G2. Apex, this has been your first year as a Danish French roster.
Керриг энэ насыг хараадах юм л та. Тийм ээ, Керриг нь 32-тай. 32-тай. It's really rare that a team has an easy way all the time. So obviously it was hard to adapt in both ways. First when we had Mizota and then when we had Spinks. I suffered a bit when we lost Kevin as individual since we have Lotan. So it's Керриг. find my way yet. I'm not 100% but I За Vertigo хэдүүлээ бас нийлэн үдсэнгүү удцсан байж шүү дээ. Vertigo одоо гарч ирж байна. Дандаа л нэг Inferno, тэнгүүтээ Anubis, Mirage гэсэн мапуудыг, Nico гэсэн мапуудыг үзсээр байгаад хэдүүлээ бүр Vertigo Overpass гэдэг мапуудыг ерөөсөө мартцсан байх шүү. Overpass ч угаас амар тэнэг мап л та. Overpass-ыг хасахгүй байсан юм бол нэрээ. Dust 2-ыг хасчих хооронд зүгээр Overpass-ыг хассан бол өстой хамаагүй дээрсэн бохгүй. Overpass шал хэрэггүй, Mirage хүртэл бас хэрэггүй шүү дээ. Яг үндэ Mirage дээрээс хэрэггүй. Anti-strats and that kind of stuff that we didn't have before. So it's harder to play that like that. So we just make both way at the end and just try to find the right way to play CS. Dust 2-ыг хасдаг л буруутсан юм да. We try to find out the Dust 2 ч хэрэгтэй байсан да нэрээ. Yeah, it's getting once again it's not Innovation бүр дандаа гацаах юм а дандаа. Бүр дандаа гацаах юм а. Энэ бүр таг гацчлаа бүр. Арай. Everybody understood that it was going to take a moment to find a common philosophy when you bring two different schools of Counter-Strike together, right? You have Zonic, Dupree, Magis joining Apex, and I at the time that was going to take a while. Dupree, Magisk, Dupree. I was expecting to see people Dupree, be more Magisk. stable and reliable in tense moments of Counter-Strike. Who else but the duo of Astralis who've won everything to showcase that confidence? And weirdly enough, Viality is currently one of the teams that can look the most lost I've seen at the high level. That comeback from OG. Ямар мэ балаа юм бэ ой. Тоглолт эхлэнгүүд бүр ингээ гацчин да. Shadows of themselves. No one knew what to do. Maybe even Zaiwa had a few moments here and there. So where is the stability? Why are these individuals not providing that even beyond the philosophy of Counter-Strike? The problem is they talked about the identity of the team for more than a year now, right? They've been together for a year. We can't give them more time. He said that it's been a respectable year. I would argue. Зааварчсан багаар hangout хийгээд хаг. Vitality made that roster change. They were not okay being the second best team in the world. When they had the French roster, they were the second best, third best. Нэр үндэ аль нь ч гэж бодохгүй нөө нэр. Йоо би бүр та нарт бүр predict өгөхөөс айж шүү. Үндэ айж. Миний predict өгнө гэж нэр үндэ нэрээ ёстой. Хөгийн юу нэг гашин юм байдэн шүү дээ. Гашин юм байдэн шүү дээ. I think they have enough to throw in a loop for the Vitality defense. I think we're going G2 for that game. Well, this is certainly last chance saloon for both coming into things and that for the Зя тонгохгүй л эхэлнэ гэсэндээ. Potentially we'll be seeing one of these two squads gracing the stage and it does come down to G2's map pick of Nuke to come up first. 47 гэхэд эхэлэх юм байна да. Жохон завсралж ягаад. Арабын Абу Даби хотноо зохион байгуулагдаж байгаа тэмцээн. Хичээл амарсан маргааш тэнэг болтлоо ланднаа л. Витамилк let's go л гэдэг шүү дээ. Хичээлүүд их сургууль сурагчид амарцсан юм уу? Хизээ амарцсан. За тэгээ Темкавов гэдэг эйжент байгаагаа хийсэн чи та тэгээд Темкавовоор сайхан үйлчлүүлэх юм бол тэгээд цаашдаа MaaRaa тэгээд спонсортой болох үгүй нодол ингэ шийдэгдэх гээд байж та guys.
Гэхдээ тэндээс бүр амар гуйлагч ингэж хэлүүлсэн чи яах вэ нэрэ үндэ нэрэ. Гуйлагч гэж хэлүүлсэн ч одоо өнгөрсөн дүүрсэн яриг зүгээр. Спонсортой болохын төлөө л урагшаа манайхаа тэгээд кичээгэрээ guys. Таслаарэ. За тунгуудахгүй тоглолт маань бол эхлэх болно. Тэр болтол манайхан сайхан битчт маань сайхан дансаа цэнэглүүлээд бэлэн байлгаж байгаарай. За Temco-воор депозит хийлгээд сайхан бэлэн байж байгаарай. 1xbet recharge agent Temco гэж сайхан эйжент байгаа ч та. Эйжент байгаа даа гэж нэг. Одоо тэгэл үргэлжлүүлээд хамтарч ажиллах үгүйг бол одоо тэгэл Temco бол мэдэн штэ. Temco биш та нар л мэдэн штэ нэрээ. За одоо нэг best of 3 тоглолт явчаал. Сайхан унтъя да. Тийм ээ. Яа, миний хамгийн дуртай хоёр кастер гэваад та энэ мөр. Миний хамгийн дуртай хоёр кастер. Гэхдээ нэрийг мэддэггүй би. Нэр нь уншаад ч ойлгодоггүй гэж. Цээжлэгддэггүй нэртэй. Мартчихад байд. За би камера авч. За хэдүүлээ. Сайхан дэлгэц рүү ойртож байгаад. Сайхан үзэлцэнэ. За эхэлчихжээ guys, эхэлчих. 47-гээд эхэлнэ гэсэн яг цагтаа эхэллээ штэ яслаа. 47-гээд эхэлнэ гэжээс яг л цагтаа эхэллээ шүү. За Viality versus G2 багуудын consolidation quarter final-ийн эхний map Nuke map-ийг хэлэхэд бэлэн боллоо. G2 багийн тэрөрлөөсөө довтлохонд City талаас Viality багийн хамгаалалтанд тоглож байгаа. За өсрө гараад ирсэн Nico opening гараад Dupré-ийг гэл. Суманд осон Dupré-гийн хажуулаас Mones шууд тархитаад ороод ирсэн. 4-2. Дөрвийн эсрэг 2 болсон. За G2-гийн маш гоё раундыг авлаа да. Завлцгаар дээр чинь буунуудаа сэвэлж байгаа, армруудаа сэвэлж байгаа юм байна. Бууч гэж тэ армраа сэвэлж байгаа. За энэ хоёр багийн ерөнхийдөө бол нюктер хүзүүлэлт гэх юм бол Viality багийн нийт 3 удаа тоглосноос 67% win rate-тэй байгаа юм байна. G2-ийн бол нийт 2 удаа тоглосноос бол 100% win rate-тэй байгаа юм байна. FaZe-ийг бол 16-10-аар хожиж ирсэн байж тээ сая. Энэ тэмцээн дээр FaZe-тэй нюктер тоглоод 16-10-аар хожиж ирсэн юм байна. Өчигдрийн тоглолтоо. Эхний мап аваад үлдсэн 2 мап алдчихдаг те. Heroic-ийг бол 16-6-аар хожиж ирсэн байна. Энэ чи нюктер нэг их тоглоогүй юм биш үү болно. Гэтэ бас нюктер бас амар байгаа дээ G2. Abu Dhabi хотно зохион байгуулагдаж байгаа тэмцээн. За Viality багаас шууд Force Fire раунд гараад ирсэн. Nico ч Smoke-ноос Magic-ийг унагаад авсан. Smoke задрахаас өмнөрөө гарч ирээд унчлаа та Magic. Magic тэрхий зөрөгтэй пиклэг шиг боллоо сая болол. Би л бодохоор гомдоод байх юм. Харин тийм би ч гэсэн гомдчихлээ нэрээ. Ялгаагүй гэсэн чи Nico өнөөдөр тоглохоор орж цаадах чинь бүр. Semi final хай гэж штэ бас лээ. Nico энэ ирчээ алдахгүй явах юм бол G2-ийн баг Viality-г хосон шүү баг. G2-ийн баг л Viality-г бол хосож магадгүй шүү ер нь. Ячаг энэ хоёр кастер хоёул амар хошин кастертэй бүр. Хошин мэдрэмж толцоо хоёр кастер. Таач хилийн ойлгодог байсан бол би бүр инээмэр л байна. Хажуудлаас нь хоёр дараа л унгаачлаа.
40 секунд үлдсэн. Тулсан Хукси чинь ямар гоё буудалтай ч вэ? Хукси ч овоо сайн буудаад эхэллээ шүү. D2 are such a fun team to watch, and they've been moving like a machine, and Nuke is their best map right now. And their T-side's been flying. I feel like they've actually rushed upper side on the pistol round like 3 times in a row now. Хукси. За хоёр дэвэр чинь буугаас хэвлээ. Тоглолтын тооны ярьцаа 2-0 ярьцаатай болох нь боломжтой болсон. Нэг галил болоод авсан. Хантрын галилыг бол авчиж байгаа юм байна. Өчигдөр Монси нэрээ нүктэр лаасан шүү дээ. Нэрээ тэр тоглолтыг би бүр таг мартчих. За мартхан жаашаа юм дэ нүктэр өснөг нь санаагүй. Нүктэр өчигдөр нэрээ Монсигийн ачаал килгээд раунд авсан даа бол. Өчигдөр нүктэр тэгж сайн тоглож байгаа л G2-ийн нүк пиклсэн юм байна шүү. За ямар ч бас 2-0 болгосон тоглолтод нарцсан 2 боо сэвлээд үлдсэн байгаа. Энэ бон дээр бол ер нь eco round явахаас өөр сонголтгүй. Гэхдээ 2 боо байгаа ч гэсэн бас аюул тарих боломжтой шүү дээ. 2 боогээд бас басж болохгүй шүү дээ нэг одоо. Ундаа уужгаа сонсогдсон боловчлаарай. За энэ ч Apex-ийг бариад авсан. Apex гэлэлтэй байсан тамир чинь унчлаа гэж. Spix өчигдрийн тоглолт нэр үндээ л бас арай л дэндүү байсан. Өчигдөр бол Spix бол нэр үндээ өстой хамаг потенциал гаргаад өстой алаах байх гэж бодсон ч өстой үндээ л бас арайчтэй л гэмээр тоглолоо нэрээ. Spix-ийг нэр ингэж муу тоглохын нэр ойрд бол хараагүй юм байна. Viality багийн ганц өстой урдаа барьж тоглолтог тоглогчтой энэ Spix ч одоо тэгэл баахан интри фраг опенинг фрагуудыг л хийж явдаг хүн штэй болно. Өнөөдөр одоо яаж тоглох юм байгаа харж илээ да. Өчигдрийн Spix өстой сургаггүй Spix байсан. За Magic-тэй толсон. Яа, бомб дэж баригдсан. 27 секундын дээр ингэж бомб барьж бас лээдээс араас нь гараад ирсэн. 20 секунд үлдсэн. Гэлс орохгүй бол ерөөсө болохоо байсан да. Араас нь гүйчлээ Spix. Spix яхаа Apex арай гинэ. Өчигдөр бас заяа бол угаасаа л нөхцөлт бол амар л та. Заяа бол нэр нөхцөлт амар. Форма алддаггүй амар тоглолчтой бас. Гүү ачлаас спрейд л унчлаа бүр. Чикээс манай өөрөө ямар хүүтэн болчихваа. Яа, бүр даарчдаг наацсан би бүр ноос өмтөө сууж ижил дараад тах. Listen, we got guns coming up, but before the gun round starts, I want you guys to go to blast.tv. Right now, we are voting which map will be played in the show match come Sunday. That's right. Another blast. За одоогийн байдлаар бол Viality-ийн нэлээд 50 харагдчихээн. Тоглолт дөнгөж эхэлж байгаа болохоор just тэгж байгаа. Тоглолт дондоо ороод ирэхээр just жинхэнэ реакшнууд гардаг юм да. Жинхэнэ реакшнууд яг тоглолтын дондор л гардаг юм да. Одоо бол хоорондоо 50 байна гэсэн чи Apex чи Hunter дээр headshot. Молид гаргаад ирсэн унгац. За юу? За Америкт оруулсан. Smoke захлаад харсан байгаа. Сая дэрийг харсан уу? За дөрүл яриад бол дөбрөө унгаачихж байгаа юм байна JKS-ийг. Хоёрын эсрэг 5. За одоо бол Viality-ийн City-тэй хамгаалалт бол нэлээд сайжирсан.
Эхний ягс вита байна уу гэнэ. Device Astralist байгаа үстэй гинэ. Бага. За чи Astralist руу орсон байлээ шүү дээ. Тэ байгаа их чаашаа. Тэгтээ ер нь бол байгаа л та. G2 that had really no resistance in those pistol rounds nor the following two, right? Able to get down secret. The only thing that goes wrong. Амар мэддэг юм шиг л айцсан нөө. Мэддэг юм шиг айчих шиг боллоо шүү дээ бүр. Astralis бүр хоошоо угарсаар хагаад 16 дугаар барил ороод ирсэн биш. Хүү device албан ёсоор Astralis-ийн бүрэлдэхүүнд орчихжээ. Тийм байна. Албан ёсоор Astralis-ийн бүрэлдэхүүнд орчих. Astralis-ийн бүрэлдэхүүн одоо Specs, Glaive, Device, Blamef, Mister гэсэн бүрэлдэхүүнтэй болчих. Хөрхи хэн блэ? Нэрийг мартчихад байд юм аа. Манай хөөрхөн снайпер нэг буулаад байдаг Astralis хөөрхөнийг тоглож байдаг та нэр. Тэр унлаа. Smoke-нос бүр нефт буудаад бүр уулаа ичлээ. Astralis хөөрхөн тоглогч чи хэн блэ дээ? Бараг device-аас дотохгүй буудаад байдаг тоглогч чинь одоо. Пүү тас Magic-ийн 2 спрей. Манасыг трейднер наваа авчихсан. За Ивогийн дабл хил орж ирсэн. Нэг эсрэг 4. Оо тэ Farlig штт. Farlig. Config одоо тэгээд л өнгөрсөн штэ. Farlig-ийг иржсэн шүү. Farlig чинь үнэндээ сайн боддог л таас. Farlig-ийг нэг сайн баг нолоод авчаасаа. Lucky бол хэрэггүй. Lucky бол суг. Farlig л сайн. Ерөөсөл device-ийн оронд орсон AWP тоглогчд дундаас бол нэр үнэхээр хамгийн зөв сонголт нь бол Farlig л байсан нэрээ. Farlig. Одоо тэг device ирсэн юм чи одоо Farlig анигдахаас өөр яах вэ тий? Device баг CS:GO-с 1 жил завсралгаа авч байгаад одоо орж ирж байна уу те. Нийлэн удаан завсралгаа авчлаа шүү баслаа. Farlig NAVI авчаасаа л гэдэг. Үгүй NAVI авахгүй шүү дээ. Ягаад ч NAVI авахгүй. NAVI simple байгаа юм чи юу гэж Farlig-ийг авч чаддээ. Уул нь simple NAVI-д байхгүй байсан бол Monis-ийг NAVI-гийн үндсэн бүрэлдэхүүнд оруулах байсан л та. Тэрнээс бол simple байгаа болохоор л ерөөсөө NAVI ерөөсөө Monis-ийг G2-д зарцсан бохгүй. Жи хэрвээ Monis-и өөр рол төр тоглолдог, rifle рол төр тоглолдог тамирчин байсан бол өөр хэрэг. Nico-гийн 1D-гээс амар орсон. Харин тийм нэр NIP-д нэр амар апер хэрэгтэй байгаа шүү дээ нэрээ. NIP-ийн нэрээ тэр Farlig-ийг авчих юм болоос хөөхөн тоглогчтой тэр чи бүрөө. За нийтэр нээдэн дээр нь бас эвгүүр үлэх юм да. Өдөөс нээд савсаа. Ямарсан Бремпиг бол эзлээл ороод ирж байгаа юм байна. Гүг гарсан. Йоо, бомба өгч ташаац. Йоо. Хоёр талаас нь гарч ирэл унгаа гадах юм бүр. Заяуч нэрээ бас сүнслэг юмтай юм да аслаа. Сүнслэг заяу юм да нэрээ. За G2-ийн жоохон эвгүй нөхцөл байдалд ороод эхэлвэ дээ. Хүүксийг нэг юм бодохгүй бол болохоо билээд эхэлж байгаа юм шүү дээ. 3-3 бол тоглолтод нэрцэл тэнцэж байгаа юм байна. Эй, май хүүкси би ч нэфэд гинэ. За болооч дээ. Болтоо хүүксийг ингэж дэмжиж тахтай ядын ш. Хүүксийг бити хөрөг. Цаа чи хөөрчих юм бол бүр байхгүй болчих.
Cooks Copenhagen Flames байх тоглолтог байх та хэрсэн тоглолтог байсан юм бол та. Copenhagen Flames ч уул нэг хэсэгс амар үзүүлэлттэй тоглолтог байсан шүү дээ. Бараг тэр нэгэн баг өдөө хусчих шахаал. Step in the right direction, no doubt. Zywoo, AWP, flashed. Toxic ставан. Хаана явт юм бол таа. Бараг зодог тайлсан байлгүй дээ. Зодог тайлаа үз. Zywoo, it should be this combination. They back up. I wonder what the idea is here for the T side because we got no late smokes outside. They're not actually stirring any rotations. And За таны фул бай раундыг л хинэн авсан тэгэл раунд атгаал явчихна өстэй тий. Энэ фул бай раундыг хинэн авсан нь тэгэл бас эвгүүрүүлэндээ цаашдаа бол. Заагийн урдад тоглолт орох нь баг ойлгомжтой болж шиг л Агийн хамгаалтын дотор бол ерөөсө 3 томирч байгаад байна. Нилээ олоолаа байгаад байна да. Үхсрээ гараад ирсэн нэгээр солисон, трейдүүд явсан. Шууд вэд рүү орцсон уу? Тэгсэн. Вэд рүү яваад орцсон, вэдийн тамирч нь унгаацсан, смоклоод гараад ирсэн яалтчгүй. Смок дунд тавьчлаа. Ямар ёо. Сайд чи Монисыг гарч ирээгүй бол унах нь хаантер бүр Монисыг гарч ирж авралаа сая бүр ёо. Also passive. No rush so far to get down to that B site. Wow, that might have actually been thought through. Унт тэмээ тавхаа юм нэ. Танаа чи нэг ямар амар хэлт юм бэ гэж. Why they didn't put any outside pressure on in the first place. And I was like looking at Zywoo leaving and I'm like, if they're hitting upstairs, all they're doing is feeding into a setup that has been unchanged from Vitality. And by that token, since they made it Зөвхөн миний стрим дээр стрим үзэх гэж орж ирдэг зөвхөн комент бичих гэж орж ирсэн хоёр чатлах гэж орж ирсэн хоёр гэдэг. Йоо бүр хамт онти болоо явчлаа. Энэ юу болоод нэ? Комент дээр ч бүр амар юм болоод шүү. Энэ комент момент дээр ч бүр юу юм уу? Нэг 18 болоод шүү гэж. Санаа зовлтгоо би үсээ хосч штэ. Үсээ хосч зүгээр санаа зовлтгоо заяа. Save with 3. Economy will be nice and strong still, but it's G2 back with a 1-round lead and an instant wall of smokes gives Nico safe passage. Pressure on this B site's been quite the consistency out of G2 so far, 7 rounds deep. За 4-3 G2-гийн ямар ч амжилттай раундыг авсан байгаа. За тэр спрей услаа. Никос. Тэр нээд бүр ёо Apex. За чи Zywoo-гийн AWP алдахгүй аа. Бүр shift-лж орж ирж байгаа юм дээр бол юу бүр алдахгүй шүү дээ бүр. Яаж натлах юм бэ гинэ. Тэгэл над зүгээр итэг гэж байгаа шүү дээ. Хүүкси ямар амар орж ирээд унагаач ба. Хүүкси чи бүр интервьюгээр олчихжээ. Хүүкси бүр махарж ороод бас нэгээр нь хусаад байдаг шүү дээ бас. Татварганы мөнгө донет хайсгэнэ. Ананда бүрээс ёо. Яа тэр Хүүкси. Олон reaction сайтай байлаа да. Саманис хантер хоёр гүцэж байгаа юм байна. NAVI төстө нэр нэг сайн тоглогч хэрэгтэй л байгаа шүү те. Якиндер байвал бас болж байна. Гэхдээ Якиндерийг бол тийм амархан явуулахгүй шүү дээ Liquid байгаа. Зураал үлдэнэ. Steam сайн тоглогч тийм хордоо явуулахгүй шүү дээ гүндээ. Саги болоо болж зүгээр. Би хідэн ч төгрөг амаасан зүгээр. Тим зураг оруулахгүй. Пүү. Oh my god. Одоо л өстө жинхэнэ Монасыг эсрэг Zywoo юм биш үү гэсэн чи. Magic-ийн чи бүр үнгүү нэг хил хийчлээ штэ. JK-с чи Smoke-ноос Apex-ийг усаа ичлаа. Ramp зэвэрлсэн.
Ой. Magisk. Smokes on both sides. CTs will just lose control if this. Хүү, Monesi. Monesiгийн бүр амар бодолтод. Monesi 3 дахь унгаж байна. Дүпрэнийг эсрэг дөрөв ганцаар үлдсэн богоо сэвлэхэр шийдсэн тоглолтод нэрцээд 6-3 барьцад болсон. Blemef нэр бас байж болох юм те. Blemef сайн. Киндерсэн. Нико бүр нахан бас үлжтэй л. Нико яагаад гайгүй л шүү. Нико бол одоо сайн бодож шүү. There are a lot of rounds with Nico where it's like going down lower in a slower defaults and this one very specific duel, like it was like Spinks inside the vent that previous round, or it would be like Magisk on the control stairs. Хиний пик вэ л гэж. And the T's will quietly approach, either go for a boost and look to contact on a one. Тим зураг оруулж нэр насаар онгоо явж ил. Онгоо олж явж ирсэнээс зүгээр мөрөөрөө сайхан мөнгөгүй явж ирсэн дээрээс тэ ёо. За тийм манайха стрим дээр лайк дараагүй бол лайк дараарай, subscribe дараагүй бол бүгдээрээ subscribe дараарай. Стрим таалагдах юм бол та бүхэн коммент хэсэг дээр байгаа, pin коммент хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод QP шиглэн донет хийлгэж дэмжих боломжтой шүү. Өнөөдрийн туршилтын спонсор. Өнөөдөр туршилтаар бол 1xbet recharge agent Temka Wow. Та нар CS:GO тоглодог Temka Wow-ыг бүгдээр мэдж байгаа шүү дээ. Temka Wow agent болсон. За тэгээд Temka Wow-ыг дэмжиж манайхаа тэгээ Temka Wow-ыг дэмжиж тэгээд бас намаагаа бас дэмжиж цаашдаа спонсортой болохт минь туслаарай гэж одоо гуйдаа нэг одоо тэгээд гойлгож байгаараа дуудуулсан ч одоо яах. There's such a difference between knowing what to do and being able to execute it. Right, he's got both. Зүг баяр маг яаж тавах вэ дээ нэрээ. Яаж хичээгээд авахгүй шүү дээ. За ямар ч гэсэн opening frag-ыг бол Monesi хийгээд авсан. Дахиад Monesi хийгээд байна л да. Monesi нүктээр зүгээр төрлөх нутаг юм биш үү дээ. Monesi-гийн төрлөх нутаг надад нүк юм биш үү дээ. Нүктээр л агаадах энэ Monesi зүгээр. Өчигдөр 3 мапны нүктээр л сайн тоглосон. Бос 2 мап дээр нэг амар сайн тоглож чадаагүй Monesi. Өнөөдөр л Monesi-г нэг амар тоглолтыг хармаар байна да. Өнөөдөр бол Monesi-г нэг гоё тоглолтыг л харчмаар байгаа шүү. Заанч Жикээс Apex-ыг унагаад дахиад авсан. За юу өнчөр амптер нэг kill. Алид бэг сайтер яваад орцсон байна. Ва ёо Hunter Spinks-ийг бүр амар фликт айц. За сорогтой орж ирж гин өөр. Трейдлээд авсан. За ямар ч гэсэн ёо цаг дуусч байгаад бомба тавьж штэ бүр хамгийн амар G2-гийнхэн бүр. За хоёрыг богоо сэвлээд тоглолтын тооны ярьцаа 7-3 болох нь ойлгомжтой болсон. Тэр ортлоос G2-гийнхэн бас маш сайн тоглолтыг үзүүлээд явж байна. За G2-гийнхэн тэгээд эхний мапа авчаад үргэлжлүүлээд 2 мапа алдчихад байдаг талтай л да. 2 мап алдчихад байдаг талтай шүү. Өчигдөр бас тэгсэн нүктээр ялчаад үлдсэн 2 мап дээр нь өстө яаж байгаа юм. Тэр харсан уу? Хараагүй юу? Хараагүй. Хараагүй. Хүүгс өөрөө сонсогдсон. 7-3. За ерөөхдөө бол дараагийн раунд нэр бол ик орох юм байна да. Viality-ийн мөнгөгүй болчихжээ тий. On nuke now. Collecting all the scalps they have to. Finally, Viality are not able to afford anything around what was saved. So let's
Өчигдөр нэрээ G2-гийн хожижлоо. Тэглөө нэрээ. Би хэдийний тоглолтын андуураад ирсэн юм бол. Фейзтэй тоглож байсан тоглолтын андуураад байна та би. Та фейзтэй тоглосон тоглолтыг л андуураад байна тий. Тэр нь өчигдөр тоглоогүй юм байна л да. За Хантер чи маш гоё англ барьсан байна да. За тэгэхдээ спрейг алдсан, Дүпри унгаасан. Дүпри унгаасан да. Тийм өчигдөр G2 нөгөө аутсайдерсыг 2-1 алтцсан. А тэрний өмнө уржигдэр нөгөө G Phased 2-1 2-1-дүүлсэн нэрээ. Тэрнтэй би холж таад байсан байна. Sorry. Тавын эсрэг 4 бомба тавьсан. Ретик тоглолт орж ирнэ. Хүний даваа таадаг мэлэр Vitality-ийн. За нэг нь унгацсан, хоёрыг унгасан. Хүүкси дабл кил хийж нээжээ. Хүүкси ч өнөөдөр бас лаачтэй. Өнөөдөр ч бас сэвлэх гэж явж байгаад баригдсан. Өчигдөр нэрээ Mirage дээр нэрээ Outsiders-ыг нэрээ амтан болгоно шүү дээ нэрээ. А тэгэл Vitality-ийн Mirage-ыг бандсан юм байна шүү. Тийм бай. Тэгэл Vitality Mirage бандчих. Өчигдөр нэрээ бас гайхтлаавсан шүү бас. Silver lining this time around. Yeah. Ядаралт Израиль ядарсан. Нэрэнд ядарч байна. G2-ийн дараалал нь 5 раунд авсан биш түр. Vitality-ийн өдөөс ингэж амар тоглоно гэдэг ч бас амар шүү G2. G2-ийн форум бол сайн байна. Фейзтэй тоглож ирсэн байгаа бодвол тэрнээс дараагийнхад үнэхээр сайн форумд орж ирсэн байна. Хүүдэр Хүүкси Кевингийн тамирчин ямар урд унгаач ба. За Хүүкси баг дарааллаад баг 3-4 удаа опенинг фраг хийжлээ. Юус байнгын интригээд ороод ирдэг болцсон байна бүр. Хүүкси чи харин ухаанаад бүр бэлтгэлээ сайн хийгээд байгаа юм шүү. Цаад чинь бай. Яасан олуулаа муултын та нар ингээд муулаараа гээд байгаа юм шүү дээ. Бас намайг нэр үнэндээ бас хэлэх үггүй болтол авч байна Хүүкси. Now they're dedicating resources to a part of the map that's not even useful to what's coming, and G2 hit upper. It's a great exec, it's fine, but it's mostly just about there's two players there, and Vitality don't have it in their minds that this is the play that's coming. Бүүмич бит хоёроо Mirage дээр бат барьдаг байлаа ш City-длээс нь харин тийм ээ. Бүүмич бол City-длээс амар сайн голт ш. Буудалт модалт аягүй гоё ш бол. Outstanding half so far from G2. За өчигдөр бол G2-ийн мейжрийн аврагд бол ерөөсөө хичээл заасан. Mirage дээр дахиж тоглохгүй болтол навсан да. Outsiders-ыг бол нэрээ. Мейжрийн авраг гэлүүгээл хусаа иччихлээ шүү дээ яслаа. G2-ийн мейжерд орж чадаагүйхан хариуг шууд Outsiders-аас авцсан баха. Тэрийг хутгахтай Зайвуугийн ийм тоглолтыг харах ч бас эвгүй ш. Яагаад ингэж ороод ирв?
За тэжсэн Hooks юм байж зэрэг өө Dupree Sphinx нэг хэлээц. 3-2 одоо бид хүний давуу гатгалсан хэврээ G2-ийнхэн. За флаш нэр цаг. Dupree. Бонусыг флаш нэр нагаад авсан JKS. Apex буугаас эвлэх гээд явсан тоглолтын найрцаа 13 болгоно ойлгомжтой болсон. Бүүмич гарсан шалтгаан тийм ноцтой юм уу гинэ? Бүүмичийн гарсан шалтгаан нь хувийн асуудлаас болж гарсан л та. Тэгээ би тэгээ байнга бүүмичийг яаж гарсан шалтгааныг хүн болгонд хэлсээр хагаад хүн болго одоо бүр өөдөж байгаа байлгүй дээр. Хүн болгоолаа мэдчихэж байгаа шүү дээ. Sometimes you're not organized in a way that you can respond to one kill and like go forward with a very clean exec. So sometimes you pause and like you work the map. But in almost all these situations, G2 Бүүмич маань эхнэрийн асуудлаас гарч гарсан. Хувийн асуудалтай болсон. Эхнэр нь бичлэг задлсан. Гэрлэх сандлын зөвшөөрөөгүй. Хуучи эхнэр нь бас гарч ирсэн. Тэгээ бүүмич бүр өстой жинхэнэ бүр хар тамхи хэрэгэлсэн болоод бүр бөө юм болоод өстой. Алуулсан шүү дээ бүр. Тэгээ хувийн асуудлаас болоод тэгээд 8-аас гарчиж байгаа байхгүй. Хар тамхитай холбоотой болоод хуурамч гэж солиор чинь 2 ихнэр гарч ирээл бүр өстой. Баллааг нь авсан шүү дээ. Resistance, you know, they hit that B site, couple kills go up, instantly just, you know, a flash and a difference maker from MaaRaa. The shot through smoke to Decon, the assist off the flashbang. За G2-ийн бүр аягүй бол раундыг бол дараалаад авчлаа шүү. Дараалсан 7 раундыг авчлаа. За толоод орсон азар дээрээс Sphinx JKS-ийг гагаад авсан. За ерөөс нэг hero биш. 2 M4-тэй байгаа юм. 2 M4-тэй. Opening kill last time with Dupree. Another round where they only had 2 guns available, so they might need to do a little bit more. One step forward, 2 Holds on Hut. You got 3 bodies here for Vitality. 3 for G2 as well, but the others are looking at that score. За шараар бүр амар агрессив ороод ирсэн байна да. 2 тамир чинь хоёулаа дабл пикгээ зогссон бүр. Энд буудад байрлал мэдэгдчих юм байна хүн. Буцаж байгаа юм шиг дүр үсгэж ягаад Sphinx-ийг гаргаж ирсэн чи ярин Hooks-ийг дүүтийг авчиж байна. За 2 тагилсан. Хантер Hooks-ийн 2. Хагийн сетийн цэвэрлэлсэн. Бүүмичи бичлэг задардаг шиг миний боовны зураг задарчвал тэгэл тэр чигээр онгоо өст. Дахиж хизээж каст хийхэрэг байдна сте. Дахиж хүний нүдэнд хизээж харагдахарг байлаа шүү дээ. I liked making fun of G2. You know. But it's like it's like the bullied kid redemption arc right now. Yeah. That's true. I do like an underdog story. Одоо юу ч юм балтаалагч харин тийм ээ. G2 came back from summer break, buff as hell. Tan, yep. Хөө, Magic шатн дээрээс бас амар баригдлаа шүү. Hooks өнөдөр хэлсэн болчих. Hooks өнөдөр нэр өндөр төрөл арилчих цаад чи бай. Hooks ямар амар боотаад байгаа юм бэ? Йоо, би Hooks-ийг бүр ингээд тоглоод энэ хэр мөрөс гайхмаар юм уу? Hooks-ийг сайжирчжээ. Нүдэн дээр сайжраад энэ тий цаачмар. JKS Nico 2-ыг бүр ардаа ичтэй нэг Hooks-ийг бүр. За TTT барьж байгаа тайм гэсэн чинь Monis шүү трейднэр зэлсэн. JKS дүүдэг амжилттай авсан. Шарын үдэн дээрээс агрессив орж ирсэн байсан. Хагийн сая тавсар зүү хоосорч байгаа юм шүү. Molotov at the feet of the additional ramp push. Zaiwu does have backs turned to him, but JKS is also watching it. JKS loses his head and Zaiwu starts. За урагшилж байгаа нэг ус айцсан. За юу? Go B. За юу баг хаалга гоох юм ба шууд сонсоод гараад ирэндээ. Сонсон.
And Nico's trying to press the advantage even further here, so no, there's a chance for Zaiwu to catch this. За энэ бараг Zaiwu унгаач. Оо хөл нарагчиж. Nico унгаачлаа. Last round of the half though. Magisk 5 kills in this half, gonna need 3 right here right now. G2 have За. Эмэр дүүл авсан. За эхний хасыг дуусч байгаа юм шүү тий. Эхний хасыг 12-3 ярьцаагаар дуусгачлаа бүр. 12-3-аар дуусгачих. Пүүх. Арай л амир оо. Чи дүүгийнхэн бүр ийм урттай юм уу? Чи дүүгийнхэн нэрэ баг Blast Premier World Finals тэмцээний авраг авчвал би баг баярлнаа нэрээс. Хэвээ ойр том тэмцээнд төрүүлээгүй G2 багийнхан нэр одоо нэг авраг авах цаг болсон доолно. Авраг авмаар л гамдаа G2-ийнхэн тий. За манайх энэ цаг хугацааг ашиглаад бүгд стрим дээр лайк дарааг бол лайк дараарай. Subscribe дарж амжаагүй байдаг бол та бүхэн яг одоо subscribe бутна дараад хонхоо хасаагаарай. Стрим таалагдах юм бол та бүхэн коммент хэсэг дээр байгаа, пинк коммент хэсэг дээр байгаа линкэн дээр дарж ороод тэгээд дансын дугаар бичихгүйгээр QP шиглэн шууд төргөн шуурхаа донет гэлгээж дэмжих боломжтой шүү. Айгүй гоё донешн нэлэрт байгаа даа болно. Тэгээ манайхан тэгээд нэг гоё донешн алерт нэг гоё дуургаал ороод ирдэгтэй болно те. Гоё ороод ирвчээс ороод ирмээр л байгаа хэл таа. За тэгээд дээрээс нэмжлэхэд боллоо. За өнөөдрийн спонсор байгуулгаар бол Temka Wow 1x bet recharge agent. Temka Wow маань өнөөдөр стримийг дэмжин ажиллаж байна. Цаашдаа хамтарч ажиллах үгүйг бол манай үзэгчдэл мэдэндээ манай бет тавьж байгаа үзэгчдэл. Одоо тэгээ байнгын үйлчлүүлэгч болчихвол цаас тэгэл хин хиндэл ашигтай л та тий. Okay, maybe it does work. Chill out, I'm losing. Нэг нь мангар 50-д тоглож идэх гэсэн. Нөгөөдгнээс та галзуур хашгичсэн. Хоёр тал тис ондоо хоёрын тоглолсон. Хоёр тис өөр нөхцөл байдалтай талаа. Яаж тоглох нь гэж харж штэ бас. Эхэн дээр бүр чихвчгүй сууж байгаа юм ёо. Нөгөөд нь чихэж зөөцсөн юмс л халаад малаад өмсцэн. Тогтой шааж идсэн. This evening, Vitality thinking maybe they could get a little success going. Yeah, it's нөр үчнэ. MaaRaa салбар дээр байгаа гинэ. Хорооллын өргөө салбар дээр. За, жаагийн тоглолт ороод ирсэн. Ч юу болоод наа. Хантер 12 сум гаргасан боловч нэг ч кил хийж чадсангүй. Хөө ёо. За, Monacy трейдлүүлсэн. JKS дахиад кил хийсэн. Бомба тавьд амжигдсан байгаа юм байна. JKS 2 гүн гатсан. 1-3 болсон. За унагааж. Ямар ч бомба хоол тавьд амжиж байгаа юм байна. NAVI тоглосон мөнгө NAVI тоглоод хажигдсан. Дахиад 2 мап байгаа гэж боддоо гинэ. G2 2-0 ч очтой гооч штэ. G2 2-0 ч л тэгэл гэрц эрт унтаж амар хэлтэй анчтай. Ста 5 хоног стрим хийх гэж ста там үйл тамаа цайж ийна тий. Imagine Sponge's life right now, going home for the first time in like years, watching his favorite player in JKS 13-3 Vitality in the business class of a
of a flight, man. I'm gonna get some Vegemite. Life's good for Chad Birchall. As it should be. За оногдоо динклүүлчлээ Нико. Нэлийн хич бялцсан. Нэлийн хич бялцсан шүү. Хүү Монеси. 2 дахь раундаас шууд снайпер гаргаад ирсэн биз дээ мань хүмүүр. Армортай снайпер байна бүр. So Vertigo's up next. Who picks Vertigo in 2022 at the end of 2022? Yeah, I don't know. Who picks Vertigo in a post-Anubis era? Come on, boys. Come on. We don't need to see that map anymore. You don't want to see that map. Spinks tries to slide out. Not even finished. Got a player right behind him. Ooh, Monesi. From heaven. Толоод орсон. Ooh, Magisk. Spinks өрийг нэг л хийсэн шүү. Янз янз хэл. Хүү тэр дээрс Нико. Нэг усайц. Шарын дээрс гүцэлт явсан. Хоёрын эсрэг нэг. За доош дээш харж хагаад таймингд болчлаа. Дээшин харж байгаа таймингд болчлаа. Өргөгийн баруун талд байдаг үг нэ. Тийм ээ, өргөгийн баруун талд байдаг. За 14-3. 14-3. G2 багийн match point-ыг авахд ердөө ганцхан раунд дутуу байгаа юм байна да. Мал дээр гүүгээ гараад ирсэн. Monesi opening frag хийсэн. JKS дээрээс нь 2 kill-ийг оруулаад ирж байгаа. За Vitality-ийн эхний мапа бол өгөхөр шийдчихжээ. Vitality яг л outsider-ийн шиг л жинхэнэ чихүүлж байна да. Чихүүлж байна да. Monesi өнөөдөр бас лөнгөлөг ба шүү. Сайн нэг тэмэрчин харчих шиг бол. Унгаас тоглолтын дээр 15-3 match point by G2. Monesi 19 kill хийсэн. 5 үхэлтэй гэж байгаа юм байна. 19 kill Monesi ч бас галзуу байгаа юм шүү дээ. EDR 91 юм байна. Сайн EDR-тэй байна бас. Мара ямар бүр тамирч дэмжтэй гинэ. Надаас бас асуугаад хэрэггүй бүгд тэр мэдж байгаа. Дахиад нэг тайм аут өгье. Тайм аутын дараа дахиад тэгж орж ирэх юм бол нэр жигнэсээ бан шүү. За Monesi нэг kill хийсэн. 3-ын эсрэг 4. Оо за энэ хараа хүлмэл харагдах юм уу та. Яа, үнсэлцээд шүү дээ нэр. Яа, тулсан хандрах Monesi 2-1 kill хийсэн. 2 эсрэг 2 болчихж байгаа юм байна. Хүксийн чи смокн дээр буудаад байгаа уулна. За шууд винтер онц. Monesi алдахгүй. Алдахгүй. Monesi бүр амар юм байна. Monesi бүр 4 kill хийгээд авчлаа шүү бүр. Хэдүүлээ 4690 subscribe-тай болсон байна. 4690 subscribe-тай болсон байна. Subscribe дарсан хүмүүст бүгдэнд нь баярлалаа. За тэгээд хэсэг явах дараа хэдүүлээ 2 дахь map болох Vertigo map-ээр иргэд болцъя. Золсоо жоохон амраатах. Top 10 player usually in the year versus Nico, actually my biggest rival. Okay, and we're going to be playing Betway 1v1 versus each other for all the pride. Nico, are you ready for this, man? I don't know, man. You're warmed up.
Yeah. Your solution is here, so I don't know. We'll see. I do have a res advantage, yes. I also have a brains advantage. That's true. Game sense, like everything, like all the advantages that you can. No one's watched more Redline demos than me, okay? So, all right, let's get into it. All right. All right, good luck, brother. Good luck, man. All right. Oh, look at him jump. What? Wait, how many rounds are you playing? First aid. Look at him jiggle over there. He knows the map, man. That's my favorite spot. So don't aim up there. Okay, I can't go there anymore. Okay. It's gonna be a dream come true, Nico. Sometimes it's about who wants it more, you know? That's true. Let's make it happen. Keep your crosshairs low and your dreams high, okay? That's what I always say. And keep your crosshairs small as well. Oh. Even a blind squirrel finds a nut every once in a while. That's what I always say. Yes, sir. There's too many body shots, man. Every time I hit you, I feel good, so. Oh, okay, all right. I'm not nervous at all. I'm not nervous at all. Just confident. Yeah, I close games. Okay, what you're trying to say there? No. Yes, sir. All right, here, last 2 rounds. Like, it's so hard to hit the headshot, I don't know why. Yeah, your head's like a watermelon for me, actually, so. Right. Come on, man, no one gets me out of this spot. Yeah. Even if it was the 16, you know, best of 3 to 16, it wouldn't matter. Let's go. Let's go. All right. Oh, there it is, baby. Okay, we've done it. Nico, good game, man. Yeah. What'd you think of my performance? I guess it went as expected, yeah. Yeah. That's it. I'm the better player. You are. That's what we just proved. That's it. Proven. Guys, thank you. I just want to say, I always knew it was going to happen. Thank you, and that was easy, bro. No. Wait, what? Whoa, well, actually, it's not going to be me who's playing. It's going to be this guy right here, okay, to play against Nico. You going to bring the pain? I'm going to break him. We're going to break him. Let's go. Oh, okay. Oh, really? Teamwork, baby. Teamwork. All right. Holy shit, okay. You guys got me. All right, G2 came out on top on this first map. It's your own map pick. What did you get the guys to do that just went so right? Honestly, we just play our game, and we know we are at the moment probably the best nuke team in the world, and we just feed off the confidence that we have. Like, we can do everything. We have a lot of pace changes. We can go fast, we can go slow, and I think we had a pretty good read on them the entire map, what they were going to do next, and we just had really good calls. After the fall finals, Hooksy was a little dejected. Now coming into the world finals, you guys are just rolling with the punches coming into the quarterfinal. You probably maybe have only one more map left between you and the semifinal. What do you guys have to do right now in this break? We just have to stay focused and do not get overhyped. Obviously, we won really high, but we cannot get too emotional and too happy about it. Still one more map to finish the job, and I hope we can do it now. Thank you. There's no way I was talking. Doing it. We saw it against Outsiders as well. They were able to. We're back. They were able to absolutely destroy Outsiders 16-1, and we talked about that game being not competitive whatsoever. I would argue this was just as convincing. Yeah. You're starting T-side on Nuke, and you're winning 16-3 against Vitality. Look at the scoreboard, Matthew. Look at this scoreboard. It's so one-sided. Listen, I think being a Vitality supporter myself, I've just chosen pain. I've chosen pain, and that's it. I just embrace the pain. Just hit me. No, the bee that's going in the wrong direction. Maniac, it's just, the bee stings you. Listen, you might be a Vitality fan, but there's nothing you can say about the performance of G2 and how dominant this was. And I think Swanee was right on the money. He was quite confident in that interview, but he's got the game to back it up. Yeah, it's fast. Said, yeah, we have all the change of pace, we have the different plans, and they kept Vitality completely in the dark. Most of the rounds not competitive at all, not even slightly competitive. Just complete roller coaster, complete destruction of Vitality. That is
was very much deserved for G2. Yeah, it wasn't even like we can look at Vitality and go, oh yeah, you know, a couple unlucky rounds here and there. It really was G2 just being so clinical with, as Swanee was aptly saying, so many different looks on this map. Disappointing, right? It's really, really disappointing for Vitality. You're not able to put up a better fight. CT side Nuke, you have so many tenured players we talked about coming into it. It's not lack of experience, it's not lack of knowing how to play Counter-Strike at a high level, because all the players within Vitality, even the coach Sonic, has done that for years and years and years. Right now, Apex talked about the identity of the team. He talked about the synergy within the team as well. Based on this game and based on what we've seen for Vitality, it's the same problems over and over and over. One game they look really, really good. Another one they look like potatoes. Potatoes. Excellent potatoes. Look, we can be analytical for half a second here. You guys want to have a conversation about potatoes? Different types of potatoes. Is that the Vitality game that just broke our brain? Yeah, no, I actually don't want to do analysis. No, that's fine. We can talk about, I mean, MASH is great. French fries are also great. Surely Vitality should love French fries, considering they are from France, or some of them. Yeah, I mean, we can talk about the sort of woes from Vitality till the cows come home, but I want to turn and look at some positives as well, because we talk about the skill and experience. Obviously, a lack of experience on the side of MaaRaa in terms of him coming into 2022 on his first Tier 1 team, but the skill backs him up so much. He's continuing, right? He's continuing to do it all. We saw it in this game. We've seen it in the tournament so far as well. Not only with the AWP. And this is a point I want to power in once more. We're going to see a lot of these highlights with the rifle as well. This guy is multi-talented. And I think you have to be if you want to be a top player in modern days Counter-Strike. You look towards Saivu, you look towards Simple. They can do it, obviously, with the AWP, but also have the rifling skills. And I would argue MaaRaa is slowly but surely claiming his way up there. No one doubts how good he is with the AWP, but his rifling is severely underrated, I feel. He's up there with the best already. He's just a complete package right now. He can do everything. You see in some of these great highlights we're being provided. He's at the entry with some very dynamic moves, but then as soon as the situation gets a little bit tight and we're coming into a clutch situation, I feel like he's so precise. He's so calm. Somehow he merges two different worlds. One world is the quick, pacey, fleeky type Counter-Strike, and the other one is just being calm, level-headed, and he brings these two together. We've seen situations in which Vitality had a say in that B-lower bomb side, but MaaRaa with the AWP is always on the money. He knows which angle to hold. He knows where to position himself. He's looking like he's been playing for years and years and years at the highest level. I think there were a plethora of T rounds that we could have put under the spotlight to praise G2 for, but Jacob, you've picked out just one that you want to sing the praises of. I just wanted one, just to illustrate the entirety and summarize the entirety of the first half. Vitality getting absolutely outplayed by G2. Look at this buy coming in, right? Dupree has to be aggressive right here. You have a rifle, you have an AWP safe, the rest of the guys is on pistols. Well done to Dupree by finding the first kill. At this point, you'd argue that it's still Vitality's favor to win this round, but the right call is being made by G2 without hesitating whatsoever. Already by now, they're setting it up for this inside go. Saivu, a little bit unlucky with the timing, but once he rotates back in, he gets hit by a flash in his face in just about a second, and at that point, round is over. There's nothing they can do about it. They left the inner bomb side. G2 is lucky enough to get the bomb planted, and a retake with this, with no utility, no positioning to do it, it's just a slaughter fest right here for G2. The fact that they were able to make this call, and the fact that they were able to rotate around the map every single round on the T side, making Vitality look a little bit silly, constantly on their heels. Very well done by Hooksy, very well done by the coach as well. And overall, G2, one of the best games I've seen them play this year. Well, Vertigo now is the last remaining beacon of hope for the side of Vitality. So, Danny, what should we be looking out for coming onto this ground? Yeah, will Vitality bounce back? They are stratted up though, so we'll have to see. But they have this one B pop that I want to kind of highlight here and break down. So first it starts off with 3 people here towards this B lobby position. A Molotov is going to come out close here, landing right about here, and as well there's going to be a second Molotov that lands just behind this Tetris triple position. And with these 2 Molotovs here, it actually creates a path for Apex, who's going to be the entry, where he basically doesn't have to really check. He doesn't really have to check either the left or right sides. If a player's in this Molotov, he's going to swing to the left. The player's behind that side, he's going to swing to the right. Now with these 2 Molotovs combined, they're also going to throw this smoke that lands towards the site like this, and this basically separates the site where this side of the site can't actually see a player running up, and you'll see that's exactly what happens here. You see that Apex, he comes in, but what he does, he actually goes into the smoke, and by going into the smoke, he's going to get a flash by Magis here that pops just over the wall like this, blinding anybody who's here towards his right side, anybody here towards that default position, and that allows him to basically take the site, get this entry on a player who's completely blind, and then also find next out towards that quad position. So although Vitality have picked Vertigo and it's been a while since they played it, they're definitely stratted up, so we'll have to see if they can bounce back.
Yeah, and obviously it's interesting that they are picking into Vertigo because Vitality, one of the teams, have definitely been stung by the removal of Dust 2 from the map pool. I know, and they have to find a solution somewhere. I'll just say it is it's a great pattern between these two teams to go to 3 maps. And we have seen one-sided affairs in the past. We have seen teams mutually destroying themselves on different maps. So look out for a reaction for Vitality. I don't think this one is over. Yeah, if history is anything to go by, definitely a third and final map could be on the cards, but that does rely on Vitality bouncing back. It is maybe a more likely story coming into their map pick of Vertigo. Let's see how it's going to go down. Let's go. 1, 2, 3. Vitality. Hooksy's world. Yeah. Giga Gamers. Man, unstoppable performance. I cannot believe that Modesty went that hard on Vitality on Nuke. 25 kills, over a 2.0 rating. The Betway odds skewed the way of G2 now. And honestly, you know, even if this is the map pick of Vitality, with that level of, you know, individual prowess coming out of the G2 members, you look at the, you know, few games G2 have played on this map. 10 rounds versus Liquid, 12 rounds versus Heroic. I think that's still enough, based on their competition against those teams, to take down Vitality in a 2-0 tonight. I mean, I disagree with the desk. I think this is so favored towards G2. Get them out. Even this is a pick of Vitality. They, as it was mentioned, they split maps in the past. The form right now is very in favor of G2. Vitality, I don't think they see the victory right now. Get them out. Give me that G2 phase, you know, revenge arc, because that's what's coming, right? That's the semifinals. If G2 pick this victory up,
It is them against FaZe again. And remember, they were 2 rounds away at the start of this event from beating FaZe. Don't y'all want that? За. Тоглолт нэрийн тавтай мөрөлдөх хүмүүндэд үзэгчтэй ингээд Blast Premier Fall World Finals тэмцээний quarter final-ын play-off-ийн 2 дахь тоглолт G2 versus Viality багийн best of 3 2 дахь map-ийг хэлэхэд бэлэн болжээ. За энэ яадаг boost вэ? Толгойдорсон JKS opening frag. За Pure тэр Monesi брэм headshot. Гараад ирсэн Monesi 2 дахь хонд хулгаасан. Double headshot. Толгойдорсон. Бомбоос алгаад амжигдсан тоглолтын тань нарцсан 1-1 ярьцад болсон. Пүүх Monesi амар бодолт. Pistol round дээр л Monesi зүгээр лаачаад байд юм да. Гэхдээ Vertigo дээр бол Vertigo дээр бол G2-гийн сэтгэл талаас л олон раунд авахгүй бол террор талаас амар босол тоглолттой л доо. Ерөнхийдөө бол нэг тиймэрхүү л дээ. Пүү дүпри мэжиско ирүүр. Бэр урагшилж орж ирсэн хоёрыг бүр хоёулыг нь бас аяжлаа бүр. Hooks JKS 2 зүгээр хорон болчлаа шүү. MP9 push down at the bottom of the B steps. That wasn't the favored advantage. Зя зүрүүлж форсолж гарч ирэнгүүтээ Vitality-ийн раунд авчлаа да. Vitality-ийн бас B-ийн сайтн дээр бас айгуу зэ тэм хийчлээ шүү дээ. Still sitting at A. Yeah, he's still sitting at A. Could very much. За бараагаа явчлаа. Гараад ирсэн. Нэг унагаас за тэр хэдэн дэрнэ шууд JPX олсон. Сягаар дэргүүд зайвуу унагаас. Яа, зайвуугийн багталт амар. Зайвуу бүр амар багталт хийчлээ шүү. Just kind of moving into the site right away. Just doesn't feel, they don't still feel fearsome is what I'm getting at right now. But yeah, and G2, the fact that they could reasonably expect to win that round. За зүрхлээд бол G2 багаас бол force by round гараад ирэх байх гэж бодож байна гэсэн чи яг force л гараад ирсэн байна гэсэн чи. Тийм байна, force л гараад ирчээ. Monesi корчч. Monesi force-лоод алдах юм бол дараагийн раундн дээрээ ап гаргаж чадахгүй гэж үзээд тэгж байгаа юм биш тэгсэн дүпрээ нэг хэлээч чинь. Тэгмэд трейдэн дээр нь бол Nico солиод аваа явчлаа. Молыг нотарч чадсангүй. Hooks-ийн зоёвогийн дабл кил амжилттай. 4-2 болсон. Дараагийн раунд энэ раундыг алдах юм бол дараагийн раундн дээр их орох нь байна да. G2. Тэгвэл тэрний дараагийн раундн дээр бол Monesi-гаас л снайпер гарч ирэх юм байна. Завгсыг унагаад авсан. Сүүлийн дээр чинь JKS ганцаар нэгээс зэрэг 4 үлдсэн. Armor-аа сэвлэх хэрэгтэй. Armor бол 5 7-ээс сэвлэх хэрэгтэй. Sometimes you need support. You don't need a guy peeking with you all the time when you're playing B, but you need a guy to help you get out of certain positions on the site because the choke point is so wide on the stairs. Most of your cover is with the smoke, and then when you lock into a good spot on the right side of the site, you can't leave it without a smoke or a flash, which creates for an interesting situation where you don't want to overstaff the site, but you always need someone in like heaven to flash for you, or for you to hold grenades for a long time. But JKS, when it came to fragging, just wasn't holding up his end of the bargain.
on Vertigo this year, in my opinion, as a B anchor. Тоглолтын тань ярьцаа 2-1 дараагийн раунд дээр цаа шууд eco round ойлгомжтой. Full eco round. Down to see an improvement or two. And he'll be on the A4. Yes, sir. Right, he'll be on the A4. That's been a huge buff. JKS on the A4, man. It's a whole different world. And it's also a different world over at blast.tv/live. Again, last map, I asked you guys to head on over so that you could vote for our show match map on Sunday. Y'all removed Vertigo. Great choice. Good job. Head back to the blast.tv vote right now at this moment, and we're going to whittle it down to only one more map. Okay. Come Sunday, the blast shenanigans continue. Full eco round. Ramp өөрөөсөө дутчлаа шүү дээ Vitality-ийн. Ramp өөрөөсөө дутаад авчлаа. Тэр нь бол бигрийн тоглолт орсон. Адрес таглаж хооронд бол за Apex-ийн чи буцаж чадах нь үгүй юу? Apex-ийн чи хэдийг унгаж өөрөө яг хизээ унах бол. Тодсон нэг унгаас 2 унгаас бүх 3-ыг унгаачлаа. Өөрөө унсангүй 4 бүтгэн ёо за Apex-ийг басаадсан байна нөө. Би зүгээр Apex-ийг арай л дэндүү басчихжээ. Apex амар юм байна. Тэ янзын бодолтой байлаа шүү дээ слайм. G2 нэрээс олохгүй бол GG болгоор байгаа юм. In the eye socket. What year is it? 2022 for 3 more weeks. За тоглолтын тооны ярьцаа 3-1 ярьцаатай болсон. Vitality багийнхан дараалсан 3 раундыг амжилттай авсан. Abu Dhabi хотноо зохион байгуулагдаж байгаа тус тэмцээн. Abu Dhabi. Literally his stats right now are unreal. So if it is, it'll be versus only the elite competition. I mean, the outsiders win is the weakest team technically, and they're the reigning major champs that he's taken out. Well, it comes down, of course, to this match as well, and their tournament life. За плей-офф ч бас өрсөлтөнд тоолж эхлэх гэж байна та гэсэн. Nice shot. Monesi. Хоёрыг ташчаал буцаад явчлаа бүр. Нийтэн дээрээс талж биг алдсан. Дүпрэ. За хаантрыг бол нэлээд улаалгаад авсан байгаа даа. Зараас нэг орлоо доо Нико. Нико бараг жоохон зөрөгтэй урагшлах юм бол нэг килл гэж харагдаад байна да. Гэтэ зөрөгт урагшлахгүй гэж байгаа юм байна. Йоо маш риски нөхцөл байдал дээрээс Monesi өөрөө ч унж болохоор байлаа сая бол Нико гарч ирээд дабл килл хийгээд авсан. Сүрлийн смок дондоос бол Sphinx Trader-ээс араасаа бодволлаа. Өөбөр хотгош үгүй явах нь бүр. За хүүкси хүүкси биш шүү. За арай л хүүкси биш ёо. Яаж араа хамгаалсан ёо. Apex were амар тэлтэй манер. Highs and lows of Apex from multi-kill mowdown to a single Monesi shot. Stunning. Яг үнэндээ бол G2-ийн тэрор талаас сул та миний бодлоор л. They're going to send it right back at that ramp. Met by fire and flames. Тэрор сон жоохон сул та. Сэтгээс л олон раунд бол авахгүй болохгүй. Одоо л смоклер хизээч. За ч хүүкси. Мэдээр норчжээ. Хөө нэвтэлсээр хагаад хаантрыг бүр улаалгаад авсан. За хүүксийн чинээс кино хийхгүй бол тэгэл өөр юу ч биш тэ тэгээд хүүксийн чинээс одоо кино хийх гэж л орж ирэн штэ. Тэгэхгүй бол тэгээд лүрк орсны хэрэг бол гарахгүй нь штэ. Зааруу урагшилж байгаад бол Адер байгаа гэсэн мэдээлэл өнгөтэй бол багийнхныг бол Ааруу дутчихж байгаа. За тэгээд Адер гуруулаа стаклаад ороод ирсэн. Лүркэн дээрээс бол Куксэд тоглож байгаа. Биг амгаалт дээр ганцаараа үлдсэн. Гараад ирсэн. За Жискиг бариад авсан. Забуут амжилттай. Monesi зөөрөнөөс смок захалж байгаа нэг кил хийсэн.
Талаар орсон энэ Hunter дүүлийг авч байна. Hunter чинээс нугаж чиж байгаа юм байна. From Hooksy, from Hunter, from Monacy has left Vitality from what was just the full-fledged rush to a 2v5. They got fully countered. There's an A-ramp molly and a molly on yellow. So not only could they not get away with the rush, they couldn't get any map control. They had the same amount of map control you would get if you walked up to the ramp. They were sitting at the bottom of the ramp, chilling, waiting for those mollies to expire. And because G2 got the audio... Занлын хэцүүхэн нөхцөл байдал үүсээд эхэлсэн байдаг байна шүү дээ. Гэхдээ энийг хэцүүхэн ч гэж хэлэх нь хайшин зүгээр л 3-3 болж тоглолтын тооны ярьцаа бол тэнцсэн. Одоогийн байдлаар бол хоёулаа бол нэлийн тэнцэн өрсөлдөнтэй тоглолтыг гаргаж байна. Маш тэнцэн өрсөлдөнтэй тоглолтод гаргаж байна. Individual kills each and every time, no trade potential on any of these 3 opening kills. Obviously Dupree wouldn't have wanted to have been alone here, but Spinks had to go back to help Zywoo, so just pulled in different directions, one after another, and it's going to force Vitality to take a timeout here. 3 rounds each team. It was also an interesting spot to leave the bomb on a round that felt like it was coming really fast up the ramp. Sure. Yeah. And they might have maybe they were just trying to fake the rush so that they could draw out some of those early grenades and then wait. But by the way they're set up on the rest of the map, it doesn't feel like it because they're not looking to like get alert going. They don't see, have Spinks holding on mid, and they're not waiting for pushes, and they get punished on that, right? So I feel like the intentions weren't there. The economy's here to sustain Vitality. За дахиад рамперээ тоглосон. Рамперийнуудад бол хортой тоглолт орж ирсэн. Vitality-г тэр гүйж хагаад Никодс амар зэрэгтууллаа да. Дээрс Моле дээр шатаад удчлаа Дүпрэ. Никогийн дабл кил. Пүү ажилласан. Epic буудад онсонгүй. Онсонгүй ч гэж дунгаа чадсангүй. Хангалттай дэмэж учруулсангүй өөр оноод өглөө. Maybe that AK's got a crooked barrel. Hey, when that happens. It happens, man. A little curve is natural. Вита талаа тавьчихсан мөгнө. MaaRaa дэмдрөө A1 өгнө гинэ. Пүү нэр юу? Надаа имдрөө нэг хэрэгтэй л байгаа. Aim for A1 хэрэгтэй л байгаа надад нэрээ. Still 2 mollies here for the T side. They want to try to dislodge it would make sense to put Бет тавьдаг байсан бол гоё л байна гэж солиорч байна. Бет тавьдаг байсан бол нэг нь тэмжмээр л нэгсэн чинь Hooksy, JKS 2 сүүлийн эренгүүцээгээд авсан тоглолтын тооны ярьцсан 4-3 ярьцаа тоолсон. NAVI стикертэй гэж дээ. Оо nice. But then we get the same 2 mollies coming out and this time Vitality are committing through it. Та нар намайг бет тавьсан л гэж бодоод байх шиг байна. Би чинь бет тавиагүй шүү дээ guys. Зя. Apex болон тоглолт эхлэхэд л амар гоё ирч хүчтэй эхэлдэг. Тэгээд тоглолтын дондороо л нэг амар юм болчтой юм да. Entertainment шүү дээ бас. Хийвгүй шүү дээ. За Smoke-ыг захалж байгаад Apex-ийн ч унгаач бол Apex надаа SSG барьж гарч ирдэг юм ерөөсөө. SSG-гээр бүр амар сайн боддог л дээ ялтчгүй Apex. Яа, Monacy-ийг талгаарсан. Хараад хоёр дахь нь бол Monacy Apex-ийг унгаачих юм. Өдрөөрөө. Яа, сая бол Zywoo. Monacy-г бол онж ийн. Пүү, Magisk. Zywoo трейдэн дээр солисон. Дөрвийн эсрэг 3. Трейдлиг юм байна. Magisk чинь Big сайд дээр унтсан юм байна. Zywoo унсан. За Monacy-г бодолт их цэвэрхэн байгаад байгаа. Hooksy-г унгасан. Гарч ир Monacy трейдэн дээр солисон. Inventory руу ороод харж болно шүү гэж шүү дээ. Хали да. Би Steam оролцсон байгаа лөө. Оролцсон биш дээ. Яна дөржтэй шахын юуг мэдэхгүй шүү дээ. Юу илээ.
kills on a round where they had worse guns. Eco G2. Forced by G2. Smokes this time around. Vitality used vision of everything early. There's more where the first one came from. За энэ Magisk за энэ удаад бол өшиг авсан. Өмнөх раундн дээр бол унгаас нь GKS-ийг зөрүүлээ 4 онд гачиж байгаа юм байна. Зөрүүлээ 4 онд гагаад авсан да. Нэрэ attacking гэж нэрэ. За mid control-ыг авах гэдэг нь тийм байна. Mid control авах гэдэг үзээд байгаа юм байна. Мидийн бүүстэн дээрээс бол хантер харцсан байгаа даа. Сайн баг флашн дээр гарч ирэх нь ойлгомжтой байгаа гэсэн чинь Нико. Бүүст гаргаад ирсэн. Толоод орж ирсэн. Тэр амир бүүст. Apex. Флаш дээр гараад ирсэн. Нэгийг унагаасан бомб нь өсөрж байна. Хажуулаас нь бодож унагааж чадсангүй. Гэхдээ Sphinx дээр хилээд авсан. Бум онсонгүй. За тэр бомб нүсрээд явсан нь харцсан. Гараад ирэнгүүт нь Magisk-ийн гэл. За Monis яннуудад бол M4-оор үзэлцэн гэж байгаа юм байна. Үсрээ гараад ирсэн. Яа, Sphinx-ийг бас тархитах гэж оролдож шүү бас. Яа. Try to be tricky about it. Magisk play out in the open was the play that needed to be made right there. It's like Monacy got the info on one crossing right and left from the God angle in CT. But yeah, Magisk playing up close, and of course this kill is jump scare. Yeah. Okay, hear me out. Yeah. I think Hooksy's better on an A4 too. Just saying. Yeah, I think I don't know. Keep your eyes. I hope he's just yeah. Пүүх. Дорж ташахын AK нь юу вэ бүр ёо. Заявуу бүр амар оноод авсан. 17 HP-тэй болцсон. We don't know Hooksy's history back in those days. Actually. What are you doing? Watching VODs, bro? What the hell? Nice little double stack here between. За бид дээрээс тулсан Hunter-ын spray double kill-ийг оруулаад ирж байгаа юм байна. Short дээр шатаад сонсогдсон Нико. Лита. Ахад энэ Нейк нь бүр 2 үт юм шүү дээ. Нөгөө инфорыг хайгаад олдвэ. Энэ байна. Олцсон. Олцсон шүү. Тэр молд шатаргаад унчлаа. Араас нь бодоод бомб нэмээд авсан. Дүпрээ дрэйдэн дээр. За Monis-ийн чи улаацсан. Нэг эсрэг 2. Нийтэн дээрээс тал HP-г алдсан байсан гэсэн чинь. За хоёулаа авлаа. Хоёр тамир чи хоёулаа авлаа. Нийт байгаа юм уу? Нийт авахгүй юм байна. Гард ирсэн. Monis-ийг амар унгач бай. Энэ M4 над дээр ирэх нь биш дээ. Stat track M4 is Night Terror гэдэг. Night Terror гэдэг M4 над дээр ирэх нь биш дээ. За залуусаа тэгээд. За. Гоё ботолсоо. Дорж ташах бууг нэгнэ. Гэсэн. Супер чат байхгүй юм биш дээ. Тэгнэ. Супер чат уул байх нь бол байгаа. Гэтэ супер чата нэгийг байхгүй. Альбис нэрхтээ тайлбар хийж байгаа. Гэхдээ нөгөө юу monetization нээж болохгүй. Чи хүүхс амар баригдсан. Мэдэр л гоё орд энэ да Vitality-гийнхаа.
Мэдийн тоглолтод л гоё болоод байна. Толгоо харагдсан. Спинкс гоногсон тэр онд бигийн сайтыг эзэлцээ. Толоод орсон Дүпрэ дүүлийг авсан. Дахиад заюун жи араас бодоод Хантерыг унагач байгаа юм байна. I don't know how he did that without it being a smoke shot. But it's Zaiwu, so Дөрж та шивэд тэгвэл Сиско тоглолт юм уу гинэ. Хамт тарах нэг өдөр гинэ. Хамт би матчмейкинг тоглолт юм уу? Энэ тэмцээнийг альбис нэрхтээ тайлбарлаж байгаа. Тийм учраас энэ тэмцээнээс бол YouTube-с мөнгө олох зорилготойгоор бол стримийг хийж болохгүй. Энэ стримийг нөгөө YouTube-с мөнгө олох зорилготойгоор хийж болохгүй. Тийм болохоор нөгөө монетизашн нээгээгүй. Монетизашн нээх юм бол ерөөсөө супер чат явуулж болохоор л байгаа л та. За 5-6 тоглолтын нэрцсэн. Viality-ийн тэрээр талаас маш олон раундуудыг аваад эхэлсэн шүү. За тэгээ манайхан Дэнэт хэлгэж дэмжихийг хүсэх юм бол та бүхэн комент хэсэг дээр пин комент хэсэг дээр байгаа дансны дугаарыг солиорч линкэн дээр дараад QP шиглэн донет гэлгэх боломжтой шүү залуусаа. Дансны дугаар заавал бичих шаардлагатай байхгүй. За дансны ер нь л амар амралтсан л таа болно. Манайхан гоё донет лигийг л хараад ирээрээ. Ай за мэдрүү гаргах гэжсэн болжлоо Монеси. За мэдээс л хамаг раундууд алдчихлаа GT-ийн ерөөсөө. Дандаа мэд контролыг өгсөөр байгаад бол Vitality have been on rounds like this. Taking every inch of the map very seriously. Донешн нэлээд нэлээд удаан дуурсангүй тий. За яг зүгээр манайхан сайхан спонсор байгууллага маань л дэмжиж өгөр. Тэгэх юм бол цаад ч юм бас спонсортой олчвол ондоо шүү дээ тий. Temco эйжентээр бол цэнэглэлт хийлгээрэй guys. Өнөөдөр харин хэрэг хүн цэнэглэлт хийлгэсэн бол тэрийг бас мэдэхгүй л байна. За ихнийг хийлгэсэн чинь толоод ороод ирсэн Дүпрэгийн дабл кил орж ирсэн. Дабл хед шот. Мачискиг нүүскопийг доногсон биш тоолно. Танах нэг сайн давлгаа явж мавддаг даавал тийм ээ. Давлгаа болж бас л гоё л доо. Ах уулзвал донет өгье гинэ. Уулзахгүй. Альта давуу мап вэ л гэж. Ер нь бол City-д давуу мапа. City талдаа л илүү давуулна. Гэхдээ Vitality-ийн тэрээр талаас айгүй сайн тоглож шүү. It's unreal how good these guys are aiming when there's no utility. Right. And you see how good it is with utility and it's astounding. You watch them play just За 7-5. Playing like a aim trainer. За Epic одоо л нэгэн тавьширж явах шиг байна да. Одоо л нэгэн тавьширж явах шиг байна шүү. No scope. Boom. Яа. Зүрл Дүпрэ амар тархицсан. If you say so. Why is it the scout no scope is 100% accurate but the op no scope isn't 100% accurate? I don't know. Used to be. Back in my day. За Смокноос Нико хоногдоод улайгаад 14 HP-тэй болцсон. Донет ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Донешник амархан болсон. Зугаатай залуусын админаас хаа. Зугаатай залуусын админаас гэж штэ. Бэмбэт өрж зугаатай залуусын админ юм уу те? Thank you. За тэр онд л Apex GK-сийг унгасан араас нь буудаад хүүксийг унгаад авсан Sphinx. Тоглолтыг уншчихжээ. Бүр Apex бүр ууртай. Дахиад урагшилсан. Хоёр дахь бүр баг яас ууртай юм. Амар юм байна. 8-5 болох нь ойлгомжтой болсон. Дэнэт хийх амархан болсон байлээ гэнэ. Харин тийм байгаа биз? Probably super nervous. Team hadn't sorted anything out.
Би нэр нэг зугаатай залуусаас бандуулсан шиг санагдах юм гэж. Арайч бандуулаагүй захалтай зүгээр ороогүй л гэж магадгүй. Зааж EWP-гээ зэвэлж чадсангүй. He's been in kind of an issue playing B side on Vertigo, but his recent form has been really good. So I want to know today, right? Know if they were going to go. And then in these early rounds in this half, Vitality were going A over and over again, but they got one of their biggest rounds just killing JKS on that push down the ramp. Now they've gone there a few times. They're actually really taking advantage of him, and it's working really well. So that could continue to be a story. Of course, only 2 rounds left in this half. Not a good buy. Eco round. Ганц снайпер баялцсан биш тэ Monesi. Monesi чээр баян байна да. Снайпер гаргаж ирэл. Пүү за бүр Молинс зүрж гараад үрээ. Sphinx-ийг бүр хурган гаргалчлаа шүү. Хой харц. Nico онч бэрэгдсэн. Monesi надад бод өөр харагдчихж байгаа юм Monesi. Дүпри чи Smoke-ны king юм шүү аа. Smoke king дүпри юм шүү аа. Татар Sandbag-аас гараад ирсэн дээ JKS. За хүүкс рүү явсан. Хүүкс рүү явсан шүү. Гараад ирсэн JKS. Хүүксийг тийж ташаа ийцсэн. Ланит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Over 2.5 гээд бит тавьсан авбал ахаад дон хийн. Over 2.5 гээд бит тавьсан гинэ. Over хэд 1.5. Thank you. Сэрэг адрес. Тэжээ боо Magisk заяа хоёр зүгээр. Teamwork is real. Well, run boost was really good at least. Let's save that one for later. If you landed on the sandbag, probably would have been. За ихний аймаг сүүлийн раунд эхлэх нэ. Дараагийн раунд дээр. So maybe JKS, maybe he likes Vertigo, but he doesn't like the B side. Like maybe he doesn't like the angles. He sees the shadow. And then he had full trust in the coverage. All right, much better Vitality we saw last map now. Boom shakalaka. Scary there for a second. They've really got a good half. За хоёр тамирч итгэлэтийн дээрээс амар их дэмэж авцсан да. Hooksy болон JKS. Бөө за тэр заяа. Apex-ийг усаа ичлаа шүү. 3 эсрэг 4. Total map 2.5 гэж тавьсан. Авал ахаад донет явуулна брата. Vitality-ийн энэ мапыг авчих юм бол тэгээд 2.5 юм биш үү? Нэр зугаатай зазсан группээ зарсан байгаа шүү гинэ. Пүү Hooksy. Цайрсан байж байгаад кил хийчих юм. Эхний хас хамгийн сүүлийн раунд шүү дээ. Hooksy надад баруунд чинь хүн байгаад. Тэр оронд Hunter нэг ус айцсан. Hunter нэг нь ус айцсан шүү. Цагаараа дэрэнгүүд нь Hooksy гүцээсэн. Эхний хасыг 6-гийн харьцаатаагаар Vitality багийнхны 3 раундын дээр үлдэгээр өндөрлүүллээ. За тэгээ манайхын стрим дээр лайк дараарай. Дээрээс нь subscribe дараагүй бол subscribe дараарай. Хэдүүлээ бол яг 4700 subscribe хүрэхэд бол ердөө 10хан subscribe дутуу байж та guys. Тонгодохгүй бид бүхэн 4700 subscribe хүрэх гээд байна. Subscribe дараагүй тэгвэл та бүхэн яг одоо subscribe button дараарай. Depremagesco ирээгүй аюугүй гэж харин тийм ээ аюугүй байна. Хэдүүлээ хитэн цаг стрим хийсэн юм бэ? Хүү
6 цаг стрим хийсэн биз дээ хөөе. Guys 6 цаг. Яа яс нэлээд урт хугацаа шүү. Хүн өдөрт 8 цаг ажиллах хэвээр. Одоо надад 2 цаг үлдсэн байна гэж. Яг 8 цаг болчих юм бол би шууд стримээ зөксөөгд унтлаа шүү. Зя. Бэнийт ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Хүрлэгээс 1000 төгрөг орж ирлээ. Хүрлээдээ баярлалаа. Thank you хүрлээ. NPL гэж яг хийн гэж. NAVI Junior баг тоглолдог тэр 3-ын тамирчин байт юм аа. Simple NPL-ийг задж байгаа одоо гинэ. Хаанаас орж ирсэн юм бэ гэхдээ. NAVI Junior-осоо. NAVI-гийн Junior баг тоглолдог байхгүй. NAVI Junior. За донет хэлгээд эхэлсэн шүү манайхан. Донешн давлгаа яваад эхэлчихэж байгаа юм биш дээ анч та. За дугуйдахгүй 2 дугаар хассан маань эхлэх гэж байна. Бита хусгуул гэдэг. Бита нэг мап хусчихл юм шиг байна. Аль шатандаа яваан бэ? Энэ тэмцээнд одоо бол плей-офф шатан дээр явж байгаа. Плей-оффын quarter final шатан дээр явж байгаа. Сайн ч гэх бөмбөжигээ сандарслаа л гэж. Чи то 2-0 хамаал донит хийн броо. За 2 дугаар гасан их үе хэлсэн байд хүмүүс зөвчтэй. 2 дугаар гасан pistol round мид рүү гарах гэдэг. Мид дээр нэн чи 2 тамирч хүлээгээд идэг. За чи нээдийг л амар бэлтцсэн байгаа даа. Дээрэс нь Magisk чи dualistтай. Жинхэнэ нүргэлнэ гэдгийг чи дутгаар нь үзүүлэх байх та гэсэн чи тэр бууга гаргаж өвцөх юм чил. Толоод ороод ирсэн нэгээс элсэн хүүкс эдрээд нэр нь шууд мэдэрээ бол лараагаа гүйчж байгаа. Агийн сайтны хамгаалтан дээр дахиад нэг тамирч байгаа. Толоод ороод ирсэн хүүкси тархитуулсан. Тэр оронд бол JKS Дупрэг унагаад Бэгийн сайт руу яваад орсон гэсэн эргэж яриад Нико 3-ын зэрэг нэг болгосон. Similar vertigo pistol. This is a little different. They make it look like an A fake. They still wrap around through spawn. Very good pistols. They were 86% on their 3 maps, something like that so far, and then now it only gets better. Which is nice. Oh my god. Beautiful shot. Beautiful shot гэж байгаа шүү дээ. Амар бодолтой байлаа да. Зэмэрчсэн тоглолтод нарцсан. 9-7. Epic-ийн need мэж шалт хийсэн юм. Ямар үзээтэй юм бэ? Бямбатер жис 1000 төгрөгийн давлгаа илгээж байна. 1000 төгрөгийн давлгаа явсаар л байна guys. Thank you Bimter cha. G2 were sizing up this ramp, but utility understandably makes you nervous. What, who, and how many are behind that smoke? Нэрээ зааж гараа. Ой. Оо яга буцсангүй Дүпрэ.
Зүгээр нэг дараа л хоёрыг давхар шахах болно шүү дээ. More nades coming out of the defense, and the frag finds a home on Hooksy. Again, right, you don't want to be running through smoke grenades versus pistols, so they'll just stop and redirect because they got plenty of time. Yeah, lean back into. Ай боломж алдчихлаа шүү. Нэр нэг гоё юм нэрээ хинээс дөнөд хийж байгаа нь харагддаг болсон нэрээ. Хинээс дөнөд илгээж байгаагаа бичиж болдог болсон шүү дээ нэрээ сая нэрээ. Бодоод байсан чинь өмнө нь дөнөд ирж байхад бол яг хинээс ирж байгаа нь бол мэдэгддэг байсан. Заавал нөгөө гүйлгийн утган дээрээ тэрнээс яваалаа гэж бичдэг байсан. Одоо ерөөсөө тийм байгаа болцсон. Бат хоёроос дөнөд баяртаас дөнөд ирлээ мэрлээ гэдэг. Тэр нь бас их гоё болцсон юм байна шүү дээ тий. Яг нэрийн уншаал тэрэндээ баярлаа гэлээ. Оо жир энийг харин таг мартсан байсан биш үү? Давлага яваа л гэж. Давлага яваа л гэж. Яга текст уншсангүй вэ гинэ. 5,000-аас 5,000-аас дээшээ текст уншдаг шүү бро. Харин цаана donation alert-ийн хүн нь тэгээ тохиролцсон юм байлээ 5,000 гэд хамгийн доотлын дөнгөн. Яга 5,000 тохиролцсон бэ гэсэн чинь чимээгийн аппликейшн ингээ текст унших болгондоо мөнгө авдаг юм гинэ. Тэгээ мөнгө авдаг нөгөө donation alert хийсэн хүнээс мөнгө авдаг юм гинэ. Тэгэд мөнгө авдаг болохоор нь бол яг нөгөө donation alert унших текстийн доод дөнгөн 5,000 болгоод хайцсан юм бэл. Тэрнийг бол 5,000-аас дээш доошоо болгож болохгүй юм бэл. Би бол өмнө 3,000 төр барьчдаг байсан. Тэгээд гүйлгийн утга монголоор бичих хэрэгтэй. Монголоор бол кириллээр бичиж ийж уншиж шүү залуусаа. Мянга дээр уншдаг юм бэлээ л гэж. Чимэгийн аппликейшн мөнгө аваад идэм бэлээ. Тэрэн дээр нэг текст болгон дээрээ. Одоо та бүхний илгээж байгаа donation-ы 1% нь QPay руу явж байгаа. QPay-ийн хураамж руу явж байгаа. 4% нь donation alert хийсэн хүн дээр очиж байгаа. Тэгээ нийт 5% явчихж байгаа. Данит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Бодазигаас 1000 төгрөг идэж баярлалаа Бодази. Thank you Бодази. Зайчаас 3 дамжны өдөөс ч хэцүү дээ гэсэн чинь хаантар бүр тархитуулж идэг шүү дээ. Унгаа чаддаг бай. Epic гэсэн чинь нийтэн дээрээ сулаац. Никодын чи дөприйг унгаад авсан. Данит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? 2-2-аас тэгдэж болохгүй тийм тэгхтэй MaaRaa. Хоёр тэгдэж болохгүй гинэ. За харин тийм ээ. Оол нь хоёр тэгдэж болохгүй л байгаа. Yay! Modesty. So sad. Гэхдээ орчсон Apex улаан байгаа болохоор retake хийхгүй юм байна да. Оол нэр хоёр тэгдэж болохгүй шүү дээ. За бямбтерч мангар их мөнгө аваад байна да. Яана ч. Бямбтерч зүгээр ямар их тэнэт илгэлүүлч вэ? За Vita 2 сая аваа явчлаа зөлөг гэж. Гоо 2-0-тэй л гэж. Йой. Хэдүүлээ YouTube стрим дээр шөнийн цагаар 20:30-аас суудаг байсан үе бас саяхан шүү дээ. Данит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Риюгээс 1000 төгрөг илгээсэн байна баярлалаа. Баярлалаа Рию. По Смокнос Кукси Apex-ийг хорон булгаа ичлаа шүү. Пүүх.
It invites Hooksy to line him up, knock him down, and now the rest of G2 looking to hit this A site, and Spinks has worked over fast enough. Bank nade will find Ха. Монос идэр нийд унаад 45 таалгацсан. Снайпертэй буудалтай алдсан. Хоёр дахь бас алдчихлаа Spinks. Цагийн сайдн дээр дахиад нэг хүн байгаа. Тэр кино ичг юм шиг гэсэн хийсэнгүй. За юу юм бэ? За ямар ч гэсэн тоглолтын дээр 19-ээр ойлгоно ойлгомжтой болсон. Уул бэмтэр чиг ингэж их төнөтөл гэж яхад Viality-гийнхнээ сонсоод нэг раунд авчдгүй юм баг та тий. That's a whole round right there. That was a really good position. That's tough. You know, Hooksy gets a kill. That helps out a ton. Spray through the smoke. 2 саяг хожно гэсэн юм уу тий. Yeah, we underhand a smoke back into it. So he invited the spray. Maybe that's just not completely luck with that audible. Sometimes people, if they throw their close smoke, they'll aim really high up in the air, so it takes just a little bit extra time for the smoke to hit the ground first. You can still hear the smoke. Nice guys гэж штэ. Hooksy бүр багийнхнагаа бол зүг жигэн emotional damage ирээд бол зодож байгаа юм шүү дээ. Emotional damage. Донет ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Donation дан хийх зоригтой аавын хүү байна уу? Бас ямар амар ордер вэ даа бэмбэрчээр. Бэмбэрчээр чи бүр ямар амар ордер вэ? Пүү. Calling and then come back later for the re-aggro. Here it looks like they're fine leaving him to play in his usual style. Take a more forward aggressive. За тэр нээд гоё орж ирнэ. Энэ нээд бас 3 тамирчин дээр бас хөөхөө дэмэж очруулчих чинь нөө. Толоод бас ёо тэр буудалт модалт Hooksy чээр сайжирч чүй. Хувь тоглолт Монгол тэр дүүл мөвөл авалт мавалт бол нэрээ сайжирчжээ. Viality-г экономи дээр тоглолчлоо шүү. Viality-г экономи дээрээс амар тоглолт хийчлээ чи дүүгийнхэн. And also not attempted. Just gonna let this one slip through. And so that's an 11-9 lead G2. And then Nico, like he plays on Nuke on T side outside by himself. Unique to him, really, like how often he goes for the lurks. And it's not really a lurk when Nico does it. He makes it look like there's a full default. He's just playing around his smokes, looking for duels constantly, not really scared if it's an opera or a rifler. Which again is the power of him as a rifler on the team. They use him in a good way by giving him that much space. And he does the same thing on a ramp where a ramp. Яа, уулын donation тань дээр өрөөлчлээ шүү. Бас бямбарч бас амар өрөөлсөн. Яа, бямбарч юм нүүрснийхээ мөнгөөр болоод гинэ. Bitapple хийн бро гэж чинь. Epic тэрчээ л гэдэг. Hooksy сувтал. Epic-ийн тэрэлт тэр чигээрэл багаа тэрүүлдэг бахоо гинэ. Hooksy заяа хоёрыг нугалж хахад яаж очих вэ? Па за уу па Bruce Epic-ийг зүгээр хүн болгон зүгээр smoke нонд хусаад байдаг боллоо шүү. Хүн болгон бүр Epic-ийг бүр smoke нонд бүр ташаа ичдэг боллоо. Заюуг бүр амар магтаадсэн чи заюу ч одоо 6 гэлтэй явж байгаа юм уу те юу л одно. За шууд унтран Spinks. Үу чи заюу smoke-ноос Nico хусаац. 3-4 буугаас эвэлцсэн. Яа. Дандаа би рүү орж ирж раунд авах юм а G2-гийнхэн бүр. Эсвэл банг би рүү орж ирж раунд аваад байдаг боллоо шүү. Манайс удахгүй number 1 олноо л гэж. За мэдээлэл өгье. Blast Premier Fall World Finals тэмцээн маань бол Арабын Абу Даби хотноо зохион байгуулагдаж байгаа. Энэ оны хамгийн сүүлийн хамгийн том тэмцээн 12 сар зохион байгуулагддаг. Шилдэг дэлхийн энэ жил хамгийн том амжилт үзүүлсэн дэлхийн шилдэг 8 баг оролцдог тэмцээн.
За тэгээд одоогийн байдлаар бол quarter final буюу play-off шатн дээр явж байна. За G2 болон Vitality багуудын best of 3 цуврал ялсан баг нь бол үргэлжлүүлээд semi-finalд FaZe Clan багийнхны эсрэг тоглоно. За тэгээд одоогийн байдлаар semi-final ирлээ ямар үзээтэй юм бэ? Яа. Боя Apex-с илүү л гээд ороод ирж шүү бас яа. Маргааш өвжиг эсрэг Liquid semi-final-ын тоглолтын дээр тоглоно. За тэгээд энэ хоёр багийн хожсон баг нь маргааш FaZe Clan-тай semi-final-ын тоглолтын дээр тоглох юм байна. Тоглолт оройны 7 цаг 30 минутаас эхэлнэ. За тэгээд маргааш semi-final-ын тоглолтууд яваад тэгээд нөгөөдөр grand final. Vitality were doing versus JKF that B site in the first half, right? They found something they can isolate, something a little repetitive. Now this time it's Magisk at the helm. Apex already starting to run back through elevator. Пу. Cooksy Magisk-ийг smoke-ноос сосайчж байгаа юм байна. I didn't see him do anything. I didn't see him shoot that time. No. That's just trying to play against the smokes, and obviously G2 sitting back there with enough numbers to feel comfortable that somebody can just take those random shots. Yeah. It's also the nature of Vertigo that you sit behind a smoke the CTs throw. It demands respect. You can't run through it. But what you do is you poke all these different positions: the middle of the ramp, the right side, the crane peak, the yellow peak. Sometimes you get lucky. In that case, of course, like you said, Magisk, no cues whatsoever, but still the smoke there and nothing else to do. I think is the most important. За Hunter spray бүр aggressive тоглолтын дээр норж ирээ. Нэг барайлаа. Барайлаа. Made down onto Zywoo, so the scout will be on 20. We've had multiple instances where Vitality are doing damage. Одоо ранкер Zywoo байгаа биш үлээ гинэ. Үгүй шүү дээ. Одоо дэлхийн number 1 тоглогч чи одоо 2021 оны дэлхийн number 1 тоглогч чи одоо Simple шүү дээ. Zywoo нэгтэй хаа билсэн шүү. Дүпри араас орж ирж байна. Яа, амар бодолт. Араас нь GK-с ороод ирсэн. Трийдлээд авсан да. Бомбо тавьд амжицсан байгаа юм байна. Хоёрын эсрэг дөрөв боо заавахад хэцүү болсон. Хэцүү болсон. Монесын чи Zywoo-г нагаад авсан. Apex caught on the edge of it, and that is the flawless half from G2 that will show no sign of stopping. Last round of the last half, that 6-9 point, then got the pistol, clean conversions, solid, dominant T rounds here, full control of the rounds, lots of 5v4s. Oh, there were some shots back. Actually, some tracers there. So, but I think even in that spot, even if there aren't tracers, they're still going to shoot back on T side. That's just how the So a third timeout called here from G2. Just feels like there's levels right now. Spinks not winning some of these duels. That op round, yeah, it was like 9-9. And at this point, sure, Monacy gave us a ridiculous performance on Nuke. I do agree though that like Vitality need to. Simple God гэж байна. FaZe бат гэж шүү. Өвжсэн байлээ гинэ. G2 төрүүлэхэр байна даа л гэж. G2 төрүүлчүүл би бас бодоолго. G2 төрүүлчихвэл ч бас л те. G2 нэр нэг том тэмцээний авраг аваалчих юмсаа л гэж бодоод байгаа нэрээ. It could just not be dying and then that gives Zywoo more space to fight. But Zywoo's not really gotten into this game at all. There it is. Пүү Apex энэ одоо зүрхлэл Никог Smoke-ноос сайтс. Амар өшөө авалт. Double need-эн дээрээс Cooksy. Map-наас арчигдсан. За Spinks чи Dupree-тэй нээлж байгаа нэг хэлийгээд авсан. A changed game and a different result. Vitality's 10th round queued up. They had to work for this. They had to wait for this. What is it? 7 rounds straight? Yes sir. За Молин дээр л цайруулж байгаа дөө Молин шатаагаад болцсон уу? So the game's not
Моолын шатагаад алчлаа сая тий. But direct correlation here between Apex dying and Apex getting a kill and the round being lost and the round being won. And here's what I was talking about, which is like you get the same value out of the pressure putting down the ramp, but now you're just on a different side. Right. Arguably safer to go with that push to find the spam off the corner of the sandbags. Still, you're not going to do it every round. There's going to be some new looks, but at least finally, it's not like an instant repeat. Like, let's say you do the yellow push 3 times. If you do it 3 times in one half versus 3 rounds in a row, it's totally different story. They're coming back though. Цаанч ч моолын дээр бүр шатаад идэг шүү. Apex may have just punched the beehive. Yeah, some great HEs coming out of Vitality. Пүү, Spinks-ийн double kill. Vitality-ийн сэргэлт авсан. Vitality-ийн бүр амар сэргэлт аваад ирсэн шүү бүр. За миний манай болон миний битэлж байгаа залуучуудаа. Тэгээд одоо тэгээ спонсортой болгохын төлөө тэгээд сайхан дэмжиж өгөөрэй guys. Temka-wow эйжентээр бол үйлчлүүлээрэй. Спонсортой болчихвол гоё л доо бас яа. Temka-wow эйжентийг дэмжээрэй. Хуксинийг унгаалсан, Magic Trade-нэрээс олсон. За юу амар буудалд нэг хөгөөд авсан. 2-4 висрэг 2 Monesi ганцаараа 48 секунд отоо. Just амар бариад эхэлсэн. Араас нь ороод ирсэн Дүприйг үзээсэ. Дүпрэ. JKS still has 10 grand in his back pocket. Monesi with 9, so there's still some buys to get through. Potentially 4 rifle rounds straight up in a row because of how dominant that streak was from G2. So this will still be very tough for Vitality, but at least now, like, the opening kill tactics are great. Apex literally just not dying on the ramp. And those 2 things, they've still got a CT side to show. Дүпри. How far they can take it. Cool how they use the vertical stack boost on that. Zonic сайн залуулагч. Zonic бол эмоттой залуу. Just a more aggressive position, but same vertical stack, and that is a huge advantage at any time. Better than the crossfire sometimes, you know, to just be vertically stacked. Sometimes it feels like there's like limited options in middle as CT on Vertigo, but those are some of the better setups. Just the fact that it takes that second player. Just is still going to keep floating around on mid. Apex гэхдээ тэрчүүл тэгэл GG л гэдэг шүү дээ. Хүүх за бүүст гаргаж хагаад Nico Apex-ийг Smoke-ноос осч. Зүрхээд хариугаа авч байгаа юм байна л да. Зүрж хариугаа авалцж байгаа юм байна л да. Ramp дээр зүгээр Smoke нондол байлтаад байдаг хоёр багууд шүү дээ. Яа. Smoke нондол зүгээр байлтал зүгээр алж талчих гал нэг алж малгайлж талж штэ гэсэн чинь Spinks-ийг мага трейд дээр хүүксээс олцсон. Ямар ч гэсэн энэ бол мид контрол хаалгад хадгалаад үлдчихэж байгаа байх штэ. Хэдүүлгийнхаа subscribe 4700 хүрсэн бай залуусаа хүрчлээ шүү guys. Яа өнөөдөр бол баг 80 subscribe нэвсэн байх шүү залуусаа баярлалаа. Subscribe дарсан хүмүүст бүгдээрэнд нь баярлалаа. Хүүксийн бодолд чин нэмэгтэй хүний зан шиг олон янзтай маа л гэнэ. Дөрвийн эсрэг 3 бүүст гаргах юм бол энэ нь бол Дүпрээ хардсан байгаа. За мэдрээд бүүст гаргахаа болчихлоо гэсэн. Бүүст гаргах гэж байгаа юм байна. Гаргаад ирсэн чинь нунгаас зөвлөд нэвтлээд JKS нугаачлаа. 3-ын эсрэг 2 ааргаа гүйтсэн Агийн сетийг хоосолцсон гэсэн чинь за энэ ч баригдчихсан. Хүүксис та мууга баригдлаа да. Яаж байгаа нөгөө хоёрыг сонсцсон. Тэр нийт бүр ямар гоё таймингтэй нийт вэ? 7 секунд 6 секунд бомба тавиад амжичдаг наацсан. За нэг эсрэг нэг 1v1 Boom shakalaka. Boom shakalaka. JKS төвөлийг амжилттай авчээ. Яа. Зааслаа. Аргуу тоглолт шүү. Айгүй аргуу тоглолт энэ да.
unfortunate timings for both of them, you could say. And yeah, there's Apex dying earlier on in the round as well. Ямар эвгүй тоглолтод гараад байна. Pours on over. I mean, still a 1v2 from JKS, so overall the round went pretty well for Vitality. But there's a world where Hooksy doesn't get found, and then they split the B site and they crunch, and it looks even worse. Nice delay there from JKS as well, right? You see Миний стрим одоогийн байдлаар 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13. Доороос 13 дугаар байран дээр явж байна. Бас хөөрхөө дээш ахаад байна бас тий. Ичил ТV-гийн мейн стримийн дундаас доороос 13 дугаар байран дээр явж байна да. Nice to see the second half recovery, and in fact, least deaths on the side of G2 as well. So Доороос 13 дугаар байранд 14.1 тоглолтын тань харьцсан. Зайлалтаас нь бол full buy round ороод ирсэн байгаа. Double nade. Spinks ч шууд big-ийн dumpster дээр тулаад автсан. Тулаад ороод ирсэн Spinks-ийн kill амжилттай dab headshot. G2 will have to reel back in a 4v5. On the cusp of securing OT. Zywoo's inside bomb site. He's got Apex right behind him. Match is concerned with middle. Headshot тоглолтод орж байна да. They're going to leave that open for the time being so that they can put a third set of eyes here on A. За бүүслээ гараад ирсэн. Никог нагаасан. Hooksy трейд нэрээс солисон. 3 эсрэг 4 хатаг метр хүний даваатай хэвээрээ за Vitality-ийн Vitality-ийн хүний даваатай хатаг метр хэвээрээ байгаад байгаа. Харц уул нь онсонгүй. 2 дахь онсон. Зайвуугийн буудалтай стамер. Яа, яг буудах гэсэн сумаан зэнгэлж таарсан. За USB гаргаж ирэх үзэж чиж байгаа юм бүр. За асуудал байсангүй дээ. Шууд л гүцээч чинь. Замарчсан тоглолтын дээр за 14 12 болсон. You can see that Vitality didn't really want to play that far back, knowing they're still 3 up, and that the wall of smokes come down, and that can still be tricky if the bomb gets planted. Almost does so safely, but they keep their wits about them. Zywoo just plays patient, goes to the high ground. And Vitality leveling up right before our eyes. 3 out of the last 249 мянган төгрөгийн donation бүрэлдсэн байна гэсэн Нико онч Zywoo дээр headshot оруулчихж байна. Никогийн дигл мэгэл бол яалтчгүй ивэг үл дээ тий. Заавал молыг амтрах шаардлага байсан юм уу гэсэн чинь цааш оноод энэ бол Apex-ийг нэг онсон. Өөрөө нэлийн дүгэлт итгэлтэй л урагшилчих шиг боллоо доо. Utility-г яваад ороод ирсэн шүү дээ. Гараад ирсэн нэг юм нагасан. Хоёр талаас гарч ирээд Spinks бүр 4 килгээд авчиж байгаа юм байна. За амар килээд орж ирсэн. За ерөөсөө нэг л раунд өрөөд болсон доо. That streak felt like it was never going to end for G2, and they had a very good start to the first half as well, countered by a very good end from Vitality. They're starting to put the puzzle pieces together. Өөрөө бит тавьдаг юм уу? Тавьдаг уу л гэж. Өөрөө бит тавьдаг вэ? Битнес өстэй хол. Бит тавьж тэлтэрж яснаас зүгээр бит тавихгүй сэтгэл амар 50 унтаж байсан дээр штэ гайс. Хүүх Zywoo бүр амар гэл. Зүрэл нэвтлсээр гад өө. За бүр. Ямар нэвтлэлт вэ тэр одоо. Хүүх Нико гэсэн чинь буудалтай алдчих юм аа. Apex ямар амар гацч. They were trying to follow up Nico right there. Looks like they still will come to this position. Big pickup from Apex. They got him a little scared on B about the thought of a Тавчил жинхэнэ donation дан хийлээ ёо. Zywoo who has the op. Хол байсан дээр дэлгч. Ер нь хол байсан дээр дэлгч. Тэгэхээр donation дан хийх хүн байхгүй юм шиг өнөөхөө.
Оо за бүр Агис хэтэр яваад орчиж байгаа юм уу бүр? За тэр нээд нисгсэн. Нисгээгүй. Тал HP-г нь аваа явчлаа Монесиг. Honestly, not leaving default. Playing aggressively. Apex on the jump up. Zywoo Magisk on the back shelf. Заарс. Оо. Тох. Монеси бүр яаж тэр смокноос хаан тэр бүр Зайвууг бүр ташаа ижил. Салгаж байгаагийн сонс. Унгаах нь үгс унгаасангүй. Зөрүүлээд нөгөө талаас Монеси JK-с өөр нь гачиж байгаа юм байна. G2-гийнхэн ингээд match point авчиж байгаа юм байна да. Яа. Vitality-г амар барьж байгаа л гинт ястай амар раундыг алдчихлаа да. Яг л нэг раунд дөрөвд болцсон байсан. Match point нөхчлөө шүү. Фитнес хэлт хол гэж өмнө жил бүр превiew гэдсэн мэт гинэ. Тэгтэл тэр чинь өмнө жил шүү дээ. Тэр үедээ би бас өөрөө бет тавьдаггүй л байсан шүү дээ. Тэгтээ превiew гэдэг байхдаа та нарыг бол нэрээ алдуулсан түүх бол байхгүй нэрээ одоогийн байдлаар. Миний өмнө жил өгжсэн prediction-ы 90% нь хоцсон шүү дээ guys. Тийм үстэй. Тэрийг бол та нар өөрсдөө бүгд мэдчихэж байгаа шүү дээ. Тэр үедээ бас хөөрхөн predict хэлчихдэг байсан юм аа. Одоо л өөрчтэй. Одоо л хол бүр холдмоор байна. За бос зөрөгтэй ороод ирсэн. Эй. За тэр онд Sphinx opening дээрээс нь Dupree нэг хийсэн чи JK-с Hunter-ын double kill ороод ирлээ. За нэгэн дээрээс тал HP-г авсан ч гэсэн JK-с чинь шууд бомбо тавьд амжиж байгаа юм байна. Яа, за 2 эсрэг 3. Нэг улаан тамирчин байгаад байгаа. Тулсан дулаад ороод ирсэн нэгээр араас нь бодоод нагцсан. Оо амар сүүлийнх нь уулаа. Сүүлийнх нь бүр таг улаан HP. Байрлал нь л мэдчихэж байгаа юм шиг. Хүү тэр смокноос онцсонгүй сая. Вэ. Зайвуу. Кит авсан уу? Авсан. Салгад амжсан уу? Амжсан. Яа, амжсан. Тоглолтын дээр 15-14. За овертайм л ойртоод байна шүү. Овертайм л амар ойртчлаа шүү. Нэр өмнө жил нэр predict гэдэг багтаа нэр би бүр өстэй. Нэг раундын яа бүр яг нэг раунд алдаал миний prediction бүр худрах байсан шүү дээ. Тэрэн дээр бүр яа. Тэрэн дээр бүр амар prediction өгсөн би бүр. Тэгээ сүүлдээ за боли. Хүний бет алж байгаа юм чи. 90% винтэй байгаа дээрэл боли гэд болсон байт юм да. Force buy, of course, in this round 30 situation. One Galil available to Nico. Should be crystal clear to Vitality. 15-14. G2-гийн бүр шавхаад баялахтаа бол армартай гаргуунууд гарч ирж шít. Нэг Galilтэй нэг Mactentтэй. Has had some impact on G2 as well, on Vitality as well. No off for them. Oh, a second Galil picked up actually right out of spawn. Okay. Тэгвэл давсгаас болохгүй л нэг болохоо байлаа шүү. Whatever they can get. Yeah. Хитчнийн чудаан боссонгүй бүр. Vitality putting a little bit of emphasis on nades here. And the default clash towards the A ramp would be the perfect way to either decide this game or bring it to overtime. Nico's gonna press through. Толоорс ой бүр Nico. Apex-ийг л ташчаад байгаа юм да. Толоод трейд оруулах гэдэг явцсан. Трейд оруулсан Зайвуу. But G2 have been magnetized to this bomb site off of that opening Nico kill. Magisk off angle, but also very. За смокноос спотод байгаа. Толоод ороод ирсэн Magisk 2 kill. Dupree дээрс нэг kill хийсэн. Пүү за get overtime is real boys. That is unpassable нэрэ. За гэл нэг 0 арчаад ирээ guys. Listen, this is a round where if G2 have a full buy,
based on what we've seen, a kill this early versus Apex in that position, it would be far too late. There would be almost no chance for them to cover. But the triple re-aggression, oppressing the Tech-9s, stealing the space back, and it's such a hype win. They're the ones who get themselves to overtime. It's G2 who are expecting to close the game out 16-13 and couldn't do it. So the mood will be better in the Vitality camp for sure. It's not the first time ZywOo's had to keep Vitality in a Vertigo game. It extended their life in Rio. He's extended their chances here in Abu Dhabi as well. Full buys both sides. A welcoming spam from Hooksy, but ZywOo missed shot. Tries to change up the angle. m0NESY's hunting him, and m0NESY's gonna catch him. Standing out, stranded in the open. Pressure onto Magisk now. And they're hunting for that. I think they saw him cross back as well, so dangerous. I believe so. And again, this is now very hard situation. This is like the last round, but much better guns. Even more time on the clock. Looks like Spinks might be up to the plate, boosted into an interesting position. They've had a lot of variety on their looks on mid. See if this one works out. Back's turned. Not the nicest. And then Magisk catches an individual kill as well, so I mean, awkward. Walked it right out. It's awkward. That was, I mean, a good boost, right? Yeah. Seem disappointed in this. Just back's turned, you know. Зянч Хантер. Apex-т баригдаж магадгүй болчиход шүү дээ. Баригдсан. Яа, Зянч юу болоод нэ. Эхний раундаа бол Vitality-г авчиж байгаа юм шүү дээ. Энэ map Vitality авчвал next map хин ялах нь хамаа байхгүй уулна гинэ. Уулна тийм те. Тийг ихтэй энэ map-ыг G2 авнаа л гэж. I'm coming home. Во, ZywOo нэг өгнөгөөс чинь зүрлээд m0NESY онсонгүй. Last round, he gave them a chance by missing that first shot. This time, not gonna let that happen twice. Трейд чадсангүй. Well, that ZywOo just doesn't leave either. Трейдэлж чадсангүй шүү. Грингэ. Грингэ. Цааш агрессив тоглолтод ороод ирсэн. Бас нийлэн урагшилж байгаад үзийгээд байгаа шүү дээ аслаа. Хөө, Spinks энэ шууд Hunter-ыг унагаад авсан. Бомбыг барьчихв. Зарайгүй юм байна. За мэдрүү. Ганцаараа гарсан. Би ганцаараа гарч билээ гэж байна. Жахан тэрл бууцсан дээр жаргалан орхиж зовлонгон үрээд. За m0NESY амир. За трейднер ZywOo солсон. ZywOo m0NESY-г бас ливгүүд өөлөд ч үзчих шүү аслаа. Бацаяд хоёр чи нэг хотод байд юм ба шүү дээ. Үгүй юу? Нэг ч үтгэхгүй сэтгээс бариас олчвал тэгэл эзлэгч шүү дээ. m0NESY has done a pretty decent job of winning at least some of the duels versus ZywOo. I'm not sure which way it leans. Apex survives that whole time, finds a new spot, and even gets involved with a frag towards the end. Хүүх за хажуугаар зөрөөд явцсан уу гэсэн гараад ирсэн Apex санагаас. Зөрлөд трейд. Дахиад гараад ирсэн Magisk трейдлээд авсан. Хоёрын эсрэг, гурвын эсрэг дөрөв. Yeah, now they're just winning. It's Apex getting opening kills here.
Өнөөдөр намайг онтолохгүй нэрээ. Онтолохгүйгээр бүр шитчихжээ. Моолын тийш шатаад унлаа манаас. Хүү тэр бүр моолыг нь унтраадаг гэнэ өөр. Нийтэн дээр Sphinx Monesыг нисгцсэн. Яаж нэсэл Hunter нэг килийг ороод ирсэн дээ. Араас нэлээд нэлээр горчжээ. 1-3 болсон. 3-0 ихний хасаг өндөрлүүлэх нь ойлгомжтой болчлаа да. Тоглолтын нэрцээ 3-0 харьцаатайгаар үргэлжилж байна. Next map юу юм гинэ? Next map Anubis гэдэг map байгаа. Anubis гэдэг map байгаа. Яа на өнөөдөр шинэ бас унтахгүй нэрээ. Монголын number one caster шүү хөндлөж явдаг да. Дандаа сэтгэлээсээ байдагт баярлаа гэж байна шүү дээ. Гоё өрмөөг харилж байгаад баярлаа. Map 3 гарах нэ л гэж за битээ авсан л гэдэг. Гоё ганц авчил гэдэг шүү. Жамбал сүрэн одоо тэгээд 2 саяасаа нэг хаялга маялга бол байхал хэлгөө дээ. Жамбал сүрэн баярлалаа. Битээ авснаасаа болоод баярлангуудаа шууд кастертаа шууд донет хэлгээдэг гэдэг юм чинь дээ бас. Тэгэх болов. Пүүх ийм шүн таксинд юу гэж явдаг байна гэж. Anubis. Заажинс нь бол JKS Magic-ийг таймингдад унгацсан. Яа. Дүпрээ болон Apex нэг хэлгээсэн. 3-ын эсрэг 3 хүн ярьдаг тэнцсэн. Таньжи нүгэн танихгүй байна яана. Донит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Бит авах нь бат 2. Бит авах нь бат гинэ яа. Йоо. За юу? Hunter ганцаараа нэг эсрэг 2 үлдчихлээ. Бомб нэг шорт дээр байгаа юм байна. Anubis амар том map л үгнэ тийм ээ. Яаж депо хийх вэ гинэ? Оо амархан штэ. Шууд. Воо за эрх мөдөд үзэгчтэй инхүү Blast Premier Fall World Finals тэмцээн дээр quarter final-ийн best of 3 цувралт 1-1 ярьцаатай болж тэнцсэн. Депо хийх маш амархан шүү бро. Шууд Facebook дээр 1xbet recharge agent Temka wow гэж гараад ир. Тэгэл шууд deposit хийлэг шууд 24 дол ажиллаж байгаа. Таас дээр байхгүй болсон бидтэй гинэ тийм ээ. Мараа зүгээр штэ унтаж яадаг юм маргааш сайхан унтахгүй юу таа л гэж. Яа маргааш сайхан унтдаг юм да яг цагтаас ирчээд өглөө болгон ажилдаа яваад байдаг болохоор цагтаа шилсэрчээддэг хөөх. Нэг цагийн дараа ажил тарлаа. There's definitely way more responsibility and a big part of it is like being able to stay level headed throughout the whole entire game. Бишээ донет гинэ аа. Whenever your leader like tilts or like одоо pin comment дээр байгаа линк байгааз завж байгаа guys. За одоо энэ ч одоо so I knew that like the role was something that I could be good at. I have like pretty good work ethics and I like to study the game a lot. And I think pin comment хэсэг дээр байгаа. Завж байгаа. I think responsibility is like the responsibilities you have are pin comment хэсэг дээр байгаа линкэн дээр ингээд дарангуут байна штэ. Ингээд гараад ирнэ. Тэгэнгүүт нэрээ бичнэ. Нэрээ бичээд хинээс хин. Хингээс хэлээ. Жамбал сүрэн. Жамбал сүрэн. Тэгээд энэ чинь мөнгөнд нөгөө сонголоо. Энд чинь юу хэлэхээ бичнэ. Амжилт. Бро гэд. Донит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Таталт хийгээ дахиад дон хийн битээ авсан баярлалаа MaaRaa. Thank you. Ингээл илгээх дарлаа.
QR код гарч ирнэ. Эсвэл QR кодоор төлбөрөөлөхгүй шууд аппликейшн ирэх юм бол аппликейшн дээр дараал хаан банк, төрийн банк, хас банк, худалдаа хөгжил, Капитрон гэл амар олон банкны сонголтууд гараад ирнэ. Заавал дансан дугаар бичих шаардлага бол байх. Ийм л амархан да. Пүүх. За өнөөдөр ч амар дэнэ таваад эхэлсэн. Дэнэ слэм хосч штэ map руу юу бодож байна guys л гэдэг. Inferno орж тоглолт юм бол гинэ. Okay. Bet тип өгөхгүй гинэ. Өгөхгүй. Би bet тип өгжсэнээс зүгээр та нарын bet-ийг тэгж алж яхаар зүгээр мөрөөрөө чимээгүй суужсэн дээр охоо. Sonic, you just came out on top after a nail biter of a match right here. Тэний болоор эдлэн чухайлагч. Vitality л хажих гэдэг юм шиг байгаа юм да. Гэхдээ миний хүсэж байгаа зүйл нь бол би бол яг G2 хажичаасаа л гэж бодоод байгаа. G2 л хажичаасаа гэж бодоод байгаа болно тэгээд. Хөөе манай Бямбтерж бороо Темка Вовор депозит хийлгэж байгаа. I think it took some individual. I think we are playing better and better, but still not yet there yet. And yeah, now it's Anubis, and we have no information about G2 and the other way around. And looking at Monesi in map 1, he absolutely smashed you guys. But you neutralized the threat in map 2. Was he somebody that you focused on actually neutralizing? Yeah, definitely. I mean, it's always like that with the. За өнөөдөр ч ярина. Бямбтерж бол donation бороо ордог өдөр юм биш үү дээ. Donation бороо ордог өдөр юм биш үү дээ, тийм ээ. But you also have to give credit to Nico as well. He's also a guy we really much look into in terms of his lurks and how he approach A on vertical. So yeah. Яаж donate хэлгийг харсан байгаа. Харж чадаагүй юм болов. За хэдүүлээ хэсэг хөцөн дээр иргэд болж залуусаа. Тэгээд жоохон амарч байгаад ороод ирэхгүй бол бүр айгүй их ядралттай байгаад байна. Жоохон амраах. 1x bet гэд манай Crash Agent болцсон. Crash-аараа Depo Vitrov хийлгэж байгаа гинэ. Яг тэр нэмэгтэй хүн байсан уу? Яг эмхтэй өмнө үү гэж. За өөрөө л юм. За жоохон амраах. Тэгээд тоглолт эхлэхээр эргээд ороод ирээ. I thought this was it, and it requires some heroics to have them coming back alive, and finally we have a game. It took them almost to be knocked out, though. That's the issue, right? It took them almost to be knocked out before they actually woke up. Because you're right, the first game we saw them at the tournament, we were all positive. Apex was talking to me and James saying that, yeah, it feels good. We had a month off. We didn't qualify for the finals. And we spent that month practicing, getting better. And we feel like we're ready for this tournament. We can win this tournament. You see the second game yesterday against OG, you think to yourself, okay, what happened? The first couple of maps here today, or I would argue the first 3 halves today, has been absolutely abysmal for Vitality until you come into Vertigo and you actually pull out that fire you're talking about. You actually fight your way back when your back's against the wall, and it was great to see some of the players that had a rough showing actually stepping up when they were down 15-12. Yeah, we were literally turning to each other, Matthew, and saying, man, Zyru's been uncharacteristically quiet, and then he pulls off a miraculous clutch that literally keeps him in the game. Yeah, there are so many layers to that Zyru clutch that we have to talk about. First of all, the scoreline, that's the obvious case. They are fighting against the match loss, of course, here. Basically, what Zyru did in here is manufacture or deduct the only solution possible to win the clutch. And it's not just about shooting. He had such a tiny window. There were limited courses of action he could follow to win this clutch. But the point that I want to make is that Zyru does that even though he's been having a quiet game. And this is true quality. Because had he been on 30 kills, I would have just said, feet on the desk, he's going to win this 1v2. But he was struggling. He was legitimately struggling, invisible in this game. And still, he pulls the perfect 1v2. And that is the truest quality. I think that's what's so crazy about, the characteristics of Zyru. Sure, he can be
having a quiet game just in terms of that fragging power, but being able to pull off a moment like that, that is pure star quality. Of course, and we know it. We've seen it so many times before. You described it pretty well. If there was anyone you'd put in a situation like that, it'll be Saivu. I think he's the best clutcher in the world. He has this sixth sense for the game, as you described, right? There was only one way of winning that clutch, and he played it out to his own perfection. And take nothing away from Hunter right here. He did nothing wrong. He played it also perfect on the other end. He's just up against a better opponent. Yeah, Zaiwu called the chosen one for a very good reason, indeed. But I do want to go from the end, way back to the beginning, though, in an eco play, because obviously we saw G2 managing to get the pistol, but Vitality stopped them from converting. Yeah, and they actually had a good first showing, Vitality, right? They were playing a great first half. Again, this force spy coming in with the Galils, it's very, very strong. Still in modern days Counter-Strike. The Galil armor, you can take the duels and you can win them against the M-Force even. It was a little bit of a flat feeling here for G2. Felt like they took too many heads-up duels. Didn't really utilize the fact that they could afford more utility. Didn't really play off the utility. Just taking fights left, right, and center, and it cost them what could have been a great start. Yes, and this also kind of forecasted the issues that G2 were to be having in this first half, which is JK has been found time and time again on the B side. Vitality had a very, very decent offense. I think they had done what was necessary. And this is what made the second portion of this game so mind-blowing. Like the fact that G2 was getting away with all these entry kills, that Vitality was out of solution. How can you not build on such a good first half as we have the round timeline here? Yeah, because we can take a look at a Dupree moment from that first half as well. Huge clutch coming out from him, which, kind of sealed, I guess, that momentum when we're looking at these round distributions for that T side. Of course, an impressive 1v3 from Dupree. We can see the scoreline is round number 10 in what is a very complicated situation to navigate with a whole lot of enemies to find, and also here playing it correctly. He knows that his position is definitely in the G2 rank. So what he does, he moves a lot, singles out the 1v1, and then here he's got a choice to make. You take the risk to white swing, the AWP could be against you. Some people would fake. He goes straight for the plan, and then it's just a matter of angles, and he plays it absolutely cleanly. But that's my point. Dupree was good on the first half. He was one of the main reasons why Vitality went up, and still we end up absolutely butt-clenching towards the very end. Yeah, what happened in that second half then from your perspective, Jacob, that kind of maybe allowed G2 to get back into things? Was there anything, looking a bit tired, a bit sleepy for Vitality? I think G2 played brilliant Counter-Strike on that T-side. I think once again, Huxi called a good T-side to begin with. They were easy at finding the pickups. They were easy at finding the entries, right? I think Apex 3 or 4 rounds in a row died in the exact same position to Nico. And obviously when you do that over and over again, it becomes easier for Huxi. But it felt like G2 were in control for the vast majority of that second half. And I will argue again, once again, if you're Vitality, it took you to be down to wake up, We were asking for Saivu, we were asking for Dupree, we were asking for Spinks as well, who also showed up at that later stage of that game. Unfortunately, it feels like G2 and Vitality share the same symptoms, We never really know where we had them. It's always a question mark whenever you watch them play. It can be really, really good and it can be really, really bad. Yeah, no, I think you're totally right. The highest highs, but the lowest lows for both the teams coming into things. But now a huge question mark, because we get to see both these squads taking to Anubis for the very first time here at the World Finals. I mean, I don't really know how to place, to be fair, any teams, because it's still such a new ground for all the squads coming into things. I know, and I agree with you, Faye. It's very complicated to make, an educated guess as to what is about to happen. I think more than ever when you play a new map like this, momentum is extremely important. Like any team that kind of gets away with it with a couple of first few rounds and puts their individual in comfort zone might just run away with it. We know we have two very momentum-based teams right here. We know how G2 can look like when they catch on fire, and Vitality just pulled a great comeback out here. So keep an eye on the first 4 to 5 rounds, and let's just see who can rack up that confidence very early on. I had the same discussion with James, right? Because you're right, it's very hard to come with an educated guess. I will say when it comes to Anubis, for me, probably for the viewers at home and you too as well, let's just sit back and watch. Let's learn about this team. Let's see how they approach the game. Let's have some fun, If I could come with one argument that would support G2 perhaps having a bit of an edge, it would be they have more young players, more new players in terms of Huxi, in terms of m0NESY, and usually I would argue when a new map comes out, the creativity from these youngsters, their willingness to grind hard, play FACEIT, play matchmaking, etc., to learn a map like this is probably a little bit better than when you look towards Dupree, Magix, who's been around for such a long time. So that would be like one argument I would put in favor of So the Zoomers G2. are winning over the Boomers. I'm hearing you say that, Jacob. Which camp are you in, though? Which camp are you, Zoomer or Boomer Energy? I'm in between. Yeah, I think keep we young. kind of both are in this one. I mean, just in terms of Anubis as a map, if you're going to put one thing down at Amachi for the viewers to be looking out for in terms of the mechanics, in terms of how this map plays out, what is one of the most important things we should Look, I was just going to say, I haven't really seen any AWPer really take over so far. At least in the very small sample size we've had, it's not like one player, either Simple or whoever has been able to take over. So I think the pressure might just be on
on the rifles this time around, because again, teams don't really have perfect executes quite yet. Multi-kills galore is going to happen. So, you know what? Let's see if Spinks can actually have back-to-back monster performance the way he did. I'm willing to bet you MaaRaa will take over the server now with the AWP. This youngster. What do you bet? Just to be sure, what do you bet? We're on broadcast. French fries. God damn. Well, I prefer mashed potato, me. But apparently the viewers at home, you guys preferred Anubis last time around at the Blast Premier Show match back in Copenhagen, but that is out of the equation now. Make sure you head on over to Blast.tv to get your votes in, because it's either Nuke or Overpass. Our spectacular show match on Sunday is going to be playing out on. But all of our energy right now fixated on the third and final deciding map of Anubis. Vitality taking on G2. Let's see how it goes down. And so we find ourselves moving to map 3 between G2 and Team Vitality with a semifinals on the line here in Abu Dhabi. Last event of the year. Means a lot to either of these teams, I think, to finish on a high note. The winner of this series, currently favored to be Vitality by Betway, will have to face FaZe in a semifinal. G2 obviously came very close to knocking them down a peg to open up this event, but Nico has already been on record as well earlier this week by saying that, you know, we haven't had that much time to practice Anubis. We've played it, we've tried to get some reps in, but he doesn't believe that they are one of the teams that have practiced the most. Sometimes people lie in these interviews too. People don't lie. Yeah, who would go on the internet and lie? And it's because you want people to pick it into you, for example. Like, for example, if you wanted someone to not pick it into you, you would say you play it all the time. So why would you ever tell the truth in that situation? You can't just lie. They do all the time in the public interviews. So you can't really trust, especially what they're talking about with new map prep. Unless you had, like, when we had, you know, Magisk and Rain
able to confirm each other's stories. Sure, okay. Right? But you can't trust Right. what one player says about how much they're playing something. Okay. Yeah. Wow. Now I'm gonna be Especially paranoid. Nico. Especially Nico. Yeah, but yeah. Well, I'll just be honest. Even if both these teams have practice, I don't know if I think either of them are going to be world class out of the gate on a map like Anubis. Yeah, sure. You know, I think FaZe. FaZe took that crown real quick. Apex said that he loved learning the map on Twitter, where he said like, this is. За тоглолтын дэргийн автомобилэрх хүмүүст үзэгчтэй инхүү Blast Premier Fall World Finals тэмцээний Playoff-ын quarter final-ын 2 дахь тоглолт G2 versus Vitality богд Best of 3-ын 3 дахь map Anubis map эхлэхдээ боллоо. Anubis map дээр шийдвэрлэх тоглолт болох нь ойлгомжтой болсон. За тэгээ ялсан баг нь бол шууд semi final дээр шалгарах бол ялагдсан баг нь бол тэмцээний энэ дөрөд өндөрлүүлэх нэ. G2 гэдсэн гараад map 2 дээр яасан бэ л гэдэг. Magic also said in the interviews he likes Anubis. Okay. I think this is good. No one seems to hate it, that's for sure. Nico's the only one actually who said it at first. But he just said why it said. Then he said right after Anubis greater than Ancient and Vertigo. Oh, he said that? Wow, okay. Good. Yeah. And then almost like once you give it a chance. And then Hooksy is the other one. I wonder how good this guy can theory craft the map. We saw what Kerrigan can do. Right. FaZe are leading the way in that regard. And it's not just their individuals. Like, FaZe, the team, clearly figured that map out the best. Yes, sir. And Liquid were kind of in second, in my opinion. Yeah. Outsiders were in last, and I can't remember what other teams we have already watched play it. That we have some more data on. You and I specifically, I don't think we. Because that's only 3 out of 4. За тоглолт маань эхлэхэд бэлмэлсэн байна үзэгчтэй бид бүхний шийдвэрлэх тоглолт ийхүү удаан хүлээлгсэнгүйгээр шууд эхэлж байгаа юм байна. За ингээд City талаас G2 багийн хамгаалалтын террор талаас Vitality багийн довтлогоо тоглохоор болсон. За G2 бол Vitality багуудын бол анхны Anubis map-ыг үзэж байна даа хэдүүлээ. Anubis. Хүү за connector дээрээс Hunter энэ жагаа дипиклж байгаа заяа дээр хийж оролцсон. Connector. Okay. You're cooking now. You're getting there. I love how we spend half of our time on Anubis just naming things. За ч aggressive тоглолт нөө Spix. Эргээд харсан, нэгийг динклсэн. Хоёр дахь тамирч мэдээлэл авсан гэсэн чи хүүкси. Гарч ирээ толгон дээр нэг дарчлаа. За Nico энэ бомбыг нунгачлаа. 2 эсрэг 5. Хүнээ давтаа. Толоод орсон. Nico унгасан хажуулаас нь JKS нэг хэл JKS 2 дахь минь байсан. Hunter бол алгаж хагаад JKS унгаагаад авсан. G2 нэр Anubis дээр тоглолоо нэрээ. They play that pistol like they played the map a million times and are looking just to try something different, but expected to see more of an organized attack, and instead it was just very. Сайн нэр хожигчлаа л гэж бодлоо шүү дээ Vitality гинэ. Maybe Apex was lying. Одоо Vitality батаал гэдэг. Wonder how many things we're going to learn about this map from Monacy. Right? Yeah. Yeah. There's somebody I'm I've never learned more. За eco round явсан Vitality-гаас бол энэ раунд дээр eco орж байгаа. Дараагийн раунд дээр full buy round орж ирэх юм байна. Connector Hunter урагшилж байгаад байрлал мэдгэжингүүтээ шууд боцоод ухарчиж байгаа юм байна. Yeah. So we'll see. I'm sure he's found some cool stuff. Smoke goes deep towards stairs. They've got Vitality just stranded out in the canals. За чи топ мид дээрээс Monacy 2-ыг наагаад авсан. Hunter Nico 2 сүүлийн 2 гэлэг нэгээд байсан. Тоглолтын тонорцоо 2-0. 2-0. I really do like that immediately. All parts of the map seem to be very important for the T side. 3 дахь map зүгээр overall гэсэн дээр дээ л гэдэг. Тэр нэрээ safe гэж. Бас тийм ээжээс болох юм. Canals being just such a huge focus of the early round has made things very fun.
За 2-0. Өдөл талаас full buy round орж ирсэн. За мэдиг нь smoke ажиллаа. Тэнгүүд шууд boost гаргаад ирж байгаа юм байна. Энэ smoke дээр бол нэлийн бэлтгэлтэй л байсан юм байна л да. Vitality-ийн энэ boost ямар сайн мэдээд байгаа юм гэсэн чинь Apex Hunter-ыг smoke дондоос унгаач чинь. They threw 2 smokes out of spawn this round, G2. One at the bottom of the stairs, as we've seen from other teams, and then one right here at the Ramsey entrance. So... MaaRaa shook. Actually gets killed through it. Hooksy now going to have to pick up the slack inside this site. He's got players creeping out on him. За жис гарч ирэх Hooksy. Нэг килиц. За энэ ч лонгор орж ирж байгаа. Коннектороос ороод ирсэн. За юу нэг килисэн. Оо, за спрей ударсан. Дүпрээ дүүлийг авч байгаа юм байна. За нэг кил. 2 дахь байна уу? Улаан. Бомбо бол тавьд амжиж байгаа юм байна. За 2 флаш нэр гүгэд гарсан. Коннектор дээр нэг байгаа юм байна. Smoke-наас нэг буудаад унгаац. Ажилласан Magic trade дээр эргэж хараад Magic гарч ирээ 2 дахь унгаж байна. Амар бодолтой байна. And all these lurks that can come out are being very effective, and maybe that's why Vitality brought that lurky style to the pistol round. They've seen so many CC pushes, they've seen so much success from just individuals trying to put pressure by themselves. Тэр өөрөө коннектор дээр алдцганж пикэлж байгаад унсан байж тээ Hunter. Ямар тэнийг хэлрээ яваад орчоо вэ? За икороо тоглоо доо G2-гийнхаа мөнгөгүй болчих. Тоглолтын нэрцээ 2-2 ярьцаа тоглох найдварчтай болж шиг боллоо. Apex Magic гэсэн чи JKS нэг трейдлээд авсан. Хүү Никогийн headshot. За юу дээр 1-3 ямар ч хэлсэн. Бүгд тэрстэй амар дай боллоо да. Заачлаас нь баг нэг дараад ороод ирэх юм шүү дээ. Богнос. Харангуйтай бол дөпрөө унгаач байгаа юм байна. Буу авахгүйгээр л хажуулаас нь гарч ирэх нэг дарах байж тээ. Тэгсэн бол баг унгаах магадлал бол маш өндөр байлаа шүү дээ. JKS of course naturally playing the small side on this map, and one thing will be interesting I think. Худалж энэ мапыг гэж. Би бол энэ тэмцээн дээр бол зөндөө алсан. Зөндөө алсан шүү. Хөөх тэр JKS хаана оногдчихваа, сайтн дотор оногдчихваа тийм байна. Шортор урагшилж байгаа та оногдчихсан юм байна. За мэдрөө. Нико, risky pick хийсэн. Эймэнэр Magic урагшлаад ороод ирсэн. Харцсан. Нэгийг унгаас, хоёр дахь нь мэдж байгаа. Унгаас. За бигийн Агийн сэт бол цэвэрхэн байгаа. Пүү Vitality-ийн хүмүүс ямар амар бодолтой байна. Сэтгэл тажууд давуу юу MaaRaa гинэ. Уул сэтгэл тал нэлээд даваалтай. Сэтгэл тал даваал байгаа тэлтэй болно. Оо бро битэлсэн мөнгнөөс авсан ашигаа тэр чигт нь донэт хийцэн байж тийг нэ. Аврэмэр донэт хийгээвэ. Битэлс нь ямар ч ашиг гарсангүй дээ тий. За 3-2 Vitality-ийн амжилттай раундыг авсан, full buy раунд алдсан. G2-ийн хувьд бол дахиад их орсон. Economy дээр тоглолцож байгаа юм байна.
Экономи дээр тоглолчлаа шүү дээ. За бөвд рүү урагшлаад ороод ирсэн Монгол нөрч. Эймэнэр тулсан флаш нэр гарч ирээд Мажиск 2-ыг тархитаад унгаач чинь бас. За 2 kill Apex сүүлийн нөр чинь Нико ганцаар нэг эсрэг 4. Нико ч АК олж авах боломжтой. Players live for Vitality. 4 terrorist rounds early. Let's see the adjustment. Something different. Can't be sending 2 people into Ramsey to sit behind a smoke in the beginning of the round. That's wasted resources. Yes. Especially if that's going to be the default grenade coming out every. За бид бүхэнд бол өнөөдөр дуусаад ердөө 2 хон өдрийн тэмцээн үлдэж байна. Өнөөдөр орой semi final болно. За тэгээд тэрний маргааш нь бол 6 цагаас Grand Final-д тоглолт байгаа. За тэгэл Blast ингээл дуусч байна. 12 сарын том тэмцээнүүд ингээл дууссан. Энэ жилийн бүх том тэмцээнүүд бүгдээрээ дууссан. Тэгэл нэг хэсэгтэл стрим явахгүй л ах л та. За Дупре энэ чинь Никог нь гагаад авсан байна. Мид топ мид дээрээс бариад авчтэй. Бодолд алдсан Хүүкси юун ап барьсан явж байна хөөе. Коннектор алдчих гаддаг тэр JS лонгор нороод ирж байгаа бигийн. Би лонгор орж ирээд байгаа. Коннектор нэг хэсэг аргалсан да ямар ч байсан. Шатаад сонсогдчихлоо. Хүүкси. Тулс JKS нэг унгасан. Хүүкси бодолд алдсан. Spinks-ийн double kill. Vitality-гийн тэр ортол бүр ямар амар юм бэ? Monesi нэг kill. Unfortunately, kind of boils down to the double Spinks entry unraveling that defense. They had the right players in the right places. JKS helped them out from the other side of the map. But Spinks just kept it too clean. Well, yeah, that and they kept them busy with mid control at like facing forward towards mid. За 5-2 болсон. 2 буугаа сэвлэхэр шийдсэн. Гэхдээ G2-ийн дахиад мөнгөний асуудалтай болчихлоо. Энэ хоёр сэвлсэн бон дээр бол equal round хийхээсээр сонголтог болчихж байгаа юм байна. Нэгдэх ихний map дээр чи алж талчих гадээс хусч хаячих гадээсэн G2-ийн чинь гинт юу болвоо? Гинт яагаад ийм зүйл тохиолдчихвоо? Obviously a dangerous game to play, and he's doing it alone. Vitality are happy to take those 50-50 fights on T side. It's got to be something different. Vitality, they know what to do with the space right now, clearly. Мэд тэр заяа. Хаан тэрг наач л коннектор дээр нь сайтчих шиг боллоо сая тий. Stopping just from simply walking out is literally not knowing where Monesi's op is right now. Right. But he's been За нийтнээс таличпиг алдсан Дупре. Punishing Plat as much as possible. He's doing a good job of the pressure. Nice bank nade out of Nico from top middle. That'll be Dupree softened up, but Zywoo's waiting for second servings. Now with mid open, Dupree's going to find it. Been looking for this fight versus Nico, and the fact that there is no fight just allows for him to start to lean into what could be the potential A split. Monesi and Temple as well, quite passive, so that's just going to let Vitality get ever closer. JKS has to leave Fountain, and instead shorter бол лаар урах гэж байна. Араас нь Monesi нэг унгасан. Тэр оронд бол JKS цайрц ирнэ. Apex-ийг бол унгаачихл байгаа юм байна. 2-ын эсрэг 4. Monesi ихний боталт miss shot. За коннектороор R бир орцсон. Коннектор B. Ажлаас нараад ирсэн Хүүкси.
эргэж харсан болож амжсангүй. Тоглолтын тооны ярьцсан 5-5 ярьцаатай болж тэнцэж байна. Үгүй 5-3 ярьцаатай болж байгаа юм sorry. That's already been a problem in the past, trying to molly deep enough that you can shy the offer away. Yeah, that's a really strong spot to stand in. Yeah. So you can just back up and hold the same angle. Апар бодод штэ хүүксийг нэ. Cross like directly below him. Knows he can't get rushed. The two ops also worked out very well for FaZe when they had Brokey and Twist using it. That's a CT smoke that keeps popping in front of Ramsey. They're smoking. The Boost дээрээс. Дүпри. Because there's teams that default that with a T smoke. I feel like okay, they're smoking it themselves and then spamming it. They're dying so many times. Гарын нарц. Зүрдээ Boost нарц. За өсрөө гараад ирс. Ихний гээл Дүпри. Никог барьчихж байгаа юм байна. За смокноос зүрөд гарцсан ялтчихгүй. За чи Дүпри энэ ч шууд малын дээр шатаад идэг. Гараад ирсэн Монис ихний бодолд мис. За коннектор ороод бараг энэ хажуудлаа нөгөө амархан унагаачих юм шиг байна да. Унагаачлаа. За юу. 5 эсрэгээр болсон. Yet again, Apex easy plant, and G2 just get pulled in way too many directions. Separate engagements all the way of Vitality, and they're gonna just try to lean back to the two-man save. Yeah, for G2 it's not looking good, bruv. It's not looking good. That lurky play, and as well, like, you know, they smoked Ramsey late on the CT side as well, but then when Hooksy falls back, like by the times I was done clearing things, that smoke doesn't even exist anymore. They're just simply not watching it anymore. Яг гинт назараад эхэлж шүү. Яа. There's not really good option coverage and амар назарж мазарсан байна. It's so incredibly spread out and lurky. And Magic's doing a fantastic job of just making it feel like it's A all the time. Right. On top of actually working on the sites. Яа наа. Та нарыг бас уруу татснаа. Тэгдэг юм да. Тасралтгүй 6 цаг имэрлээ штэ. Whatever their purpose is, FaZe had a smoke that popped further halfway in the canal, right? And that was allowing them to then push out Ramsey himself, then take that deeper peek on like troll position down through the canal. But smoking yourself off at the entrance just gives so much space over to Vitality. Яй. Зянч tactical time out орж ирж байна да G2-гээс. Эхний tactical time out. Aggressive, unlike what G2's defense looks like here, which is just this passive insight setup. Yeah, they can't give them all the space, and they can't let Magisk also be defaulting outside of A and just be like on their doorstep at all times. Right. They have to deal with him, and we saw like OC, for example, get the op deeper and deeper. That's changing байгаа газар гоё юм байс. Take a more passive position back on plat, just smoke the molly, play off the plat. I think the way the Magisk is playing it would put a lot of pressure on him and would make it a little bit harder, but they just simply can't let one person have all that control. And like when Rob's played it as well. За ганцхан map тисч. Ганцхан map тайлбарлал тэгэл дуусла. Almost all the time when he played in the site, he gave up the site. He ended up dying, losing. Яа, тэсэх хэрэгтэй. Self-prophesizing that the бид тэсэх хэрэгтэй шүү. Хүү смокнос. Өөрөө оногдоод нийлээ олаац. Дүприйг хажууд бас нийт задарч байна. Because he's low HP, has to just come play support. Modesty picks up the gap in mid. It's a dangerous angle. Three, who has had a tendency to play through doors, can get real close. I believe Modesty just got smoked as well. So now they've just got 3 G2 players stranded inside this A site. That's going to force the rotate all the way back around spawn. Somebody's got to keep eyes on mid. Even Hooksy now kind of preoccupied, so B does not feel comfortable. And in reality, Vitality setting themselves up for an A split. So this time they will get through. За биг нголт явсан. Дүпри ихний брэг хийсэн. Сайт дотор нь смокийг сахлаа гараад ирсэн Apex бариад авсан сайт цэвэрхэн. Агийн сайтн дээр бол бомба тавиад авсан.
swapping in that same position is the only difference, right? There's Monacy got like so much value out of his op, playing B side towards mid, and it's really cool on this map how much fluidity there is for ops to play with. If you're playing inside of middle, you're covering B, you can come back within 2 seconds and watch A main. Ямар ч гэсэн 6-7-3 болж байна. G2-ийн раунд авахгүй нэ. Энэ раундыг Vitality-ийн аваад win streak болох юм байна. Receiving sapping хажууд шалуур контр тоглож штэ л гэж. Аз контраст хэцүү гэсэн. Амар штэ. Спрей бас гяс унгаагаад явчихж байгаа юм шүү. Ямар ч цаг алдахгүйгээр зүгээр амар хортор унгаагаад. Манай Аазууд ч амар адуу маш их гүйж тоглодог. Энд ч болохоор арай өөр. Яг л хөлийн чимээ сонсохгүй тоглодог. Дээрээс нэмэрхүү смок цахалсан риски тоглолтуудыг бас амар их гаргадаг. Hunter has more room to work, and you see it. It's more information. It's a chance at a kill if Zywoo wasn't tucked into cutout. Dodges Hunter. Ямар ч ус опенинг бол хийгээд авлаа коннектор дээр. Ихэнх контактууд ерөөсө коннектор дээр үүсчээд байгаа. Нөгөө хоёр нь ч урагшилж байгаад баригдах нэ гэсэн чи үгүй байна. Хуксиг нь кил олчлоо. Zywoo comes out, kills Hunter, Hooksy on his own, but still fighting and doing so successfully. And if he has all of long B to himself, well then Sight is very safe. Bomb can actually be recovered. Still working on getting that gun back safely, but Hooksy is just a couple of meters away from it. Oh no, he's got his AK, sorry. There's a chance Mad just finds him just floating back and forth. He might catch a timing. We'll see. Yeah, that's one kill down. 2v3. Zabajisk нэг kill. Sometimes good enough. Sometimes. For shots out. Oh, there it is. Zywoo head popped. A nade. Яа, цаас. Маанесийг нь бодлогоо шүү. Яаж тэнэт хийх вэ? Данс байхгүй. Би бол яаж тэнэт хийх нь зааж өгсөн шүү дээ нэр болно. Ингэн бараа сайн харж байгаарай. Одоо коммент хэсэг дээр пинк коммент хэсэг дээр нэг линк байгаа. Тэрэн дээр дараад оронгууд ийм юм гарч ирнэ. Зааж байгаарай. Тоглолт яваад байна. Сэний энэ коммент хэсэг дээр байгаа линкэн дээр дараад орчихдоо браа. Тэгэл нэрээ бичээл. Илгээх байгаа мөнгөө бичээ. Мөнгөнд дөнгөө бичээл. Тэгэл юу хэлэхээ бичээл. Үгүй нараа. Нүдэн дээр хүн нь алаа авчлаа ш таан тэр бүр. Зайвуугийн нүдэн дээр бүр жинхэнэ Apex-ийг нь бол талигаач болгоо. За зүрлээ хариуг нь авсан. Хариуг нь бол авсан ш. Nade could have killed Zywoo, but he evacuated back to the canals, and Vitality all starting to lean towards A, where G2 get aggressive. JKS and Monacy, active round out of the A defense. Look at the reward. JKS headshot оруулж байгаа Magisk дээр агрессив тоглолтууд намжилттай болоод байгаа юм биш үү G2-гийн. But he doesn't leave. Sticks around with a nade out. Толоод орсон JKS 2 тооногоос бомб нүсэртэл ялаад байгаа бас. За Spritzer хагаад бас оноод байна. За Monacy-ийн гил амжилттай болсон. Сүлэн дэмэр чинчээ бөвт дээр байгаа. За араасаа бодуулах нэ. Гараад ирэнгүүт Monacy унгасаа. Коммент хэсэг дээр байгаа линкэн дээр дараад ингээд гараад ирнэ. Энд дэр нэрээ бичээд хин хэлээ. Жамбал сүрэн. Жамбал сүрэн энэ дэр хідэн төгрөг илгээхээ бичээд энэ дэр юу хэлэхээ бичээд илгээх тарах юм бол QR код гарч ирнэ. QR кодоор биш юм ах юм бол аппар төлөх гэдэг дээр нь дарангууд хаан банк, төрийн банк, хас банк,
Худалдаа хөгжил Капитрон банк, Богд банк гэдэг ингээ гараад ирнэ. Энийг ягаад эхлүүлсэн, энийг зогсоо. Тэгэл QR код гараад QPR шууд дэнэтэл гэж болдог болсон шүү, boys. Nico also just said the map is simple, and I thought that can be why everyone feels pretty good about playing it, which is also kind of cool. Yeah, it feels like some things are obvious, and that's going to give you enough comfort out of the gate. From here we build. Золоо гэд хийсэн гинэ. Хийц юм уу те? Forward op in mid. Assembling a boost. Takes a chance at the shot. Ягаад тэгвэл тэрний нэлэр дуурсангүй ш. Яй. Magic opening for JK стригэд авсан. Dupree 3-ын эсрэг 5 болгоод авч байна. Just caught on the walkouts from Vitality. Dupree still looking for maybe another. Nico getting closer. За Nico энэ headshot оруулсан. Keeps it clean, keeps himself alive, keeps the dream alive for G2's 6th round win. Гайхмарын. Ягаад энэ нэлэрт ажилласангүй? Эй. Сони юм да. Nico нэг унаага дрилүүлсэн. 3 эсрэг 2. Уул наавах боломж бол байна да. За бомбол тавьчихж байгаа юм байна. За богоос эвлгэр шидэж тоглолтын тооны харьцаа 8-5 ярцад болох нь ойлгомжтой болж байгаа юм байна. Yeah, and now when I wonder, why he picked that exact. I think he picked that timing because his teammate died, and that's why he was pushing out. But maybe he should try starting there a little bit more often, or like smoking the entrance to A main. 2 цаг 40 минутанд 5,000 төгрөнд орж ирсэн байна. Золж яргалаас. Except for when there's like an op there or like Brokey on platform. Яагаад энэ нэлэр дуурсангүй вэ? Заас тоочлаараа золж яргалаа. Okay, so here they were pushing with the smoke at least. So close support, yeah, definitely. If you've got somebody who can pop a flash in front of the pillar for the fountain rifle, that's beautiful CS. That's fun stuff. But preoccupied in middle. Obviously, JKS didn't have that set of helping hands. So, 2 more rounds to play out on Vitality's T side. Дэнэш нэлэртэл эдэн 5% татроо авцсан шүү дээ. Тэгсэрнэ дуургаагүй байх юм. Тулаад ороод ирсэн Huxi, Spinks тэр дүүлийг авсан, connector тэр 2 тамирч орж ирж байгаа. За заяагийн кил амжилттай connector орж ирсэн. Double spray Huxi 4 кил хийгээд авчиж байгаа юм биш үү бүр. Huxi баг эйс хийх гэдэг юм шүү дээ. Apex-ийг унгаагаал ace шүү дээ. Apex-ийг унгаагаал гэсэн чи JK-сэн чинь барьчлаа. Тоглолтын нарцаа 8-6 гэрчтэй толсон. Double kill on his own towards long. That flash from Hunter helped out wonderfully. That name sounds a little Egyptian too. Rasmus. Top fragging Huxi here. За манай subscribe-ийн тоо 4710 болж нэмэгдсэн байна. Subscribe дарж байгаа хүмүүст бүгдээрээ баярлалаа. Guys, calm down. Guys are getting too excited every round. Аврын тэнгэр шиг стайл. Яа. За ихний хасаа амгүй сүүлийн раунд Anubis Magat дээр бол ихний хасаа амгүй сүүлийн раунд эхэлж байна. Just gonna try, better keep eyes on long. KS is
Monacy rotates over. So we get that early 3-player B lean out of G2. Ramsey smoked again. So Zywoo's just going to have to chill out. Hunter's going to play inside it. Hooksy looking like he wants to go for that pop, but it's not just a player alone this time. Тодорхой ирсэн Hooksy double headshot үү. Юу болоод байна? Араас нь JK-с орж ирээд гүцээчлээ. 4-2 болсон. Болон сэтгэл тал map юм байгаа юм да. Anubis чинь л JK-с нь double kill дахиж орж ирээд Dvante пичлээ. За guys нэг зүйл туршиж үзэхэд туслаач guys. Та бүх 1000 төгрөг юм уу эсвэл 500 төгрөгийн donation илгээгээд үзтээ. Donation дээрт дуурж ийн үгүй нэг шалгаж үзмээр байх юм. Үзмээр байх юм ч гэжтэй нэг үзэхэд туслаач тэхүү guys. Нэг 1000 төгрөгийн donate илгээгээд нэг donation илэртийг нэг шалгаж үзэх хэрэгтэй байгаад байна. Та нараас туслан жуухан дээ. За энэ хугацааг ашиглаарай залуусаа. Donation алертыг тестэлж үзэх хэрэгтэй болоод байна. Help me. Help me, help me, help me. He missed a couple of shots and now it's just S-Tag left. He's coming in with a ridiculous flank. Is he really going to try and throw this flashbang? Is going to go to the moon. That's not even. It's too much. He's at the obelisk, getting one wall. They're trying to knife him. It's just so good. And he has the stab. Mid-air, he cut his parachute. Дэнит ороод ирлээ ямар үзэтэй юм бэ? За да за. Йоо дуурж. Тэгтээ яагаад зол жаргалах тэр дуурсангүй вэ? Дуурж штэ вэ? Thank you бямдарч. Thank you. Дэнит ороод ирлээ ямар үзэтэй юм бэ? Ри өнөөдөр бет явдаг вэ гэд 1000 төгрөг илгээж байна. Баярлалаа бро. Thank you Ри. Дэнит ороод ирлээ ямар үзэтэй юм бэ? Дуюунагаас 500 төгрөг гарч ирж чинь thank you. Яа. Дэнит ороод ирлээ ямар үзэтэй юм бэ? Ганагаас 1000 төгрөгөөс авч штэ өөр. Хөө за би чинь бүр нэг хүнийг 1000 төгрөг явуулаад өгөөч гэж гуйх гэж байгаад бүр мангар олон нэр явуулаад. Дэнит ороод ирлээ ямар үзэтэй юм бэ? Унтай тийхүү. 0 штэ. Унтай тийхүү гэ 5000-ыг явуулж чинь. Хөө. Би чи сая бүр амар давлгаа эхлүүлч бай сая бүр ээ. Ямар давлгаа эхлүүлж бай хөөе. Миний бодлоор Viality л гэж бодоод байна да. Йоо. Гинт нэг хүнээр 1000 төгрөг явуулаач гэж гуйх гэжсэн чи харин мангар олон үнээс давлгаа ороод ирдэг биш төр. Оо. Юу болоо сая юу. Thank you guys. Тэнэдлэгээс хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Чито хожид 10 раунд авчихгүй хүсэхгүй л гэж. За толоод ирсэн Дүпрэнийг нэг трейднер нь Monacy болон JK-с солисон. Пүү Заюугийн headshot. Дахиад Заюу 2 дахь headshot. 2-3 даваа хүний даваа Apex 1-3 булгаа ийцсэн. Ее бурхан минь. За хаалтар нэг л хийж чинь шүү. Цаг бол байгаа.
10 секундын диффьюз хийж байгаа дэрэн дээр нь бол дуалисттэй гарч ирээд гүцээчлээ. Ланит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Thank you Sven Black. Sven Black-аас 1000 төгрөг гарч ирсэн байна, баярлалаа. Фита дээр 20к шидсэн. Авал 5к донет явсан гинэ. Чи би тэр нэг нь авсан нь донет хийнэ гинэ. Жожо 5к-гийн донет амлсан. Пух цолоод орсон. Ямар ч Mones JKS. Пух. Лонгор орж ирээд бүрс түүг ээжлээ шүү. Лонгор орд Нико Женес лапар дээрээс нэг хил хийж байгаа юм байна. Өмнөх map G2 авсан бол донет хий гэж бодож байсан шүү дээ л гэж. Оо хэрхээ. Thank you сайхан, thank you. Сэтгэлд нь баярлалаа. Тэг манайхан. Нэр нэг юм жарлын чанартай юм хэлэх амарчиж нэрэ. 1xbet recharge agent Temka wow agent-ээр бол манайхан deposit болон withdraw хийлгэрээ. За өнөөдөр бол туршилтын хугацаа. Тэг өнөөдөр тэгээд туршилтаар бол сайн болж таарах юм бол үргэлжлүүлээд хамтарч ажиллах боломжтой. За хэрвээ болиг гэх юм бол тэгэл дахиад спонсор хайн да. Пүүх тэжээс дүпрэ хүүкс идэр хийж оруулж байгаа юм. Дүпрэ энэ лонг дээр нэг кил хийж байгаа юм байна. Лонг дээр нэг кил. Тэр раш тоглолт орж ирж байгаа юм баг та. Коннектороор нэлээд орчлоо. Тулсан. Ее, за юу. Ямар амар буудалт хийчвэ. Тулаад орж ирсэн. Ажилласан за юу буудаад улаалгсан байсан. Тэрнэр мажиск гүцээчлээ. 3 эсрэг 2 болсон. 47 секунд дотоо. Бомбтойгоо имэнэр орж ирж байна. За хантер нэлээд л удаан буудлаа. Эргэж яраад мажиск зүгээр нэг дараад унгаачлаа. За дахиад нэг дарсан мажиск бүр. Аллаад өгдөг юм байна бүр. Унтмаар байна гинэ харин тийм унтмаар байна. Swan Black 26.5 over гарах юм бол дахиад өнөд хийнэ л гэж. Оо nice. Nice. No, they both. Yeah, these two teams are very expensive for being ranked 9th and 13th in the world. I think it's just, like G2 didn't even get to go to the major. That extra chip on their shoulder. So, 4 spies back and forth. Vitality used this against G2. Эйжентийнхаа линкийг явуулаарай гинэ. Facebook дээр Temka wow гэдэг ажил гараад ирнэ. 2000 лайктай 2200 фолловтой нэг пэйж байгаа да. Зянжинээс бол Nico opening frag хийгээд ороод ирсэн шүү. Дээрээс Mones диглээд Magic-ийг унагаад бас Nico-гийн double kill. За Big-ийн сайд бол A-гийн сайд бол clear байгаа юм байна.
Агийн сетер бол ерөөсөө шорттор болон эймэнэр бол яваад орчиж байгаа юм байна. Okay, if Spinks gets an ace in Ramsey, we call it Spinks. Next game байгаа мөгнө байхгүй. Ингээл дуусаа. Дараагийн тоглолтууд бол өнөөдөр оройны 7:30-аас эхэлнэ. Yeah, but we're on CT side. Okay. Хүй, замаанеси. Headshot. Damn. Yes, Ramsey. This is Ramsey. Манайс ч нөхөөс өлм нүүр мактер жоохон сул юм аа л гэж. Temple of Ra, spelled R-A. Yeah. But on the sign outside of it. Манайс гэхдээ нэг сул харагдахгүй л байгаа. 13 киллтэй бас боломжийн дунджийг бариад явж байгаа юм байна. Үзээтэй байгаа дэндээ хоёр баг хоёлаа л гэж. Та нар хамаг донэ тэгэл бүр унш. Хамаг коммент тэгэл бүр уншиж штэ бүр. Spinks, hang on. It's raw. Gordon Ramsay. The Pharaoh Ramses. Y'all following or what? I know you're out there, Hugo. Get with the times. Does he like it? He doesn't like Ramsey. Why not? He doesn't like Ramsey. What's Ramsey? It's like, bro, if you weren't here for the first Anubis cast, then you're already in the past. Баг 28-аар мавар юм биш үлэгтэй. And we called him Ziwu for months. Ziwu юу. За Манесиг өөдөөс ч тулсан да. Ой. Пүү Манеси. Ямар ордуун гач вэ? Гарч ирээ шууд тарих. Дахиад тарих гэлс. Ёо. Миний бүр талгаа өвчтэй яа. Миний бүр толгоо өвч шүү баслаа. Boom. Elimination on the line or semi-final. And you know that for the first 5 or 6 rounds your opponent's economy is whack as hell. Яа, энэс бол хаантрыг бол нэг дарсан Magisk. Magisk-ийн диглүүд бас үзээтэй байна. АК болоод авлаа бүр. Шортор урагшилж байгаа Дүприйн ч контакт үүсгэсэн. Tough. Nade's coming out now though. It'll be hard to get these Deagles involved. Манеси дахиад headshot. Зүрлээд Spinks хоёрыг нагасан JK сүрлээ трейднер нь хоёрыг бас аваачлаа. Ой, дараасаа бодолц. Болц. Гараад ирэнгүүт JKS triple kill. JKS амар дүүл авлаа. Vertigo just now. Couple of clutches as well for Justin. Mr. Savage. Oh wow, that was his third. And a snap. The Temple of Ra. Okay. During the first Egyptian dynasty era. I was reading that. During the first Egyptian Temple of Ragni. No, okay, we're not going to do this. Thank you for the chance. I appreciate it. Та коннектор дээр Cooks-ийг нэг киллээц. Хажуудаас бодолоод байгаа. Cooks-ийг онохгүй нөө гэсэн чинь Nico гарч ирээд унгаачих байгаа юм байна. Яа, equal round. Амар Hunter-ын double kill. Magisk ганцаар нэг эсрэг тавлцсан байна. Magisk ч баригдсан. Тоглолтын нэр 11-аар болсон. G2-ийн раундын дэргүүлэлт боллоо. G2 раундын дэргүүлэлт болсон. Энэ Blast-ийн энэ хад скины яжуудын Temco WoW-ийн лого бас амар гой зөгцөж харагдаад байх юм те. Яг л хад скинийх нэг юм шиг. Айгуу гоё өнгөтэй. Айгуу гоё зөгцөж харагдаад байна. Яа, зүгээр л манай дээр бүрэнтэй айл хэдийн өнгөрсөн баларсан тоглолтын юмыг л ярьцгаах юм да. Тэгээд NPL-ээс болсон гэл байнга ярьцгаатай яастай зүгээр. Зүгээр NPL-ийг үзсэн ятсан хүмүүс зөндөл байна да. Тэгээд That's what we need. That's what's been working for FaZe. That's what worked for even Liquid. Yeah. Even had the Hooksy on the second op. That's true. Hell man, FaZe had 3 ops. NPL-ийг үзсэн ятсаар л надад үзсэн ятгаа одоо болооч одоо тэгээд шатаа өнгөрсөн шүү дээ. Одоо нэгэнт өнгөрсөн. Одоо тэгээд буцаах боломжгүй цаг хугацаа ухраа гэж байхгүй. Тэгээд
Дараа жилийн тоглолтод нь л амжилт хүсье да. Дараа жилийн мейжерт нь амжилт хүсье да тий. Дахиад нэг мейжер яваарга авчаасаа л гэж бодоод байгаа навыг бол бас л үзэдэд тоглолт гарах бахаа л гэж бол найдаад байгаа шүү дээ. Харин тийм ээ. Антиг та 1.5 гейм алдсныг мэдчихлээ байл л да тий. За 11-10 Vitality багийнхнаас full buy round гарч ирсэн. Нэг UG-тэй 4 M4 гараад ирсэн байна. Тодод байлгаар шийдсэн флаш нэр гарч ирэнгүүтээ хаантрыг унгасан заа юу. Apex-ийн флаш нэрээс мэдрүү амар пикэлсэн. Now this is that deep angle, right? This could be a great AUG angle actually. It could be, but you're actually very exposed. Like it looks like a narrow angle. 80% of your body. Right. So Анапис чи тэгээд яв тавьж тий талта мап юм байна лээ гэнэ. Үгүй. Чи баг сэтгэл таа ер нь бол зөв шүү. Заспри Magic-ийн double kill, triple kill. Голын лоод ингэж буудах юм бол ялтчгүй л сэтгэл таа мап л та. Yay guys 26-ны 5 over гарцсан. Одоо Black-ээс shot дэнэ тарж ирж шít. Саманис ганцаараа нэг эсрэг тавилсан boat дээрээс upper дээр гарчиж байгаа юм байна. Тоглолтод нэрсэн 11-11 хэрцээ болж тэнцсэн. Монесийн буудалт гоё наа гоё. Drive-Larch тэр Apache тэр үнэхээр ганган буудалтай юм аа Монеси. Монеси ингэж явсаар гад бүр улам ахиад ороод ирэх байлгүй дээ бас. Дийлдэхгүй батцаан болоод ороод ирж байгаа байна даа. Дийлдэхгүй батцаан гэж байгаа шүү. 26.5 нь юу гэж байгаа юм бол гинэ. Хоёр баг хоёулаа нийлээд 11 болон 11-ээс дээш раунд авсан тохиолдолд хоёулаа нийлээд 11 раунд авсан тохиолдолд 26.5 over болноо. Ойлгомжтой шүү дээ. Шагналаасаа баг тусмаал тэгээд төрөвдөх магадлал нь амар олон бол амар их байлаа шүү дээ хөө. Ялангуяа Азийн тоглолтууд дээр бол бүр байнгын төрөв шүү дээ. Чи ясаа мэдчихлээ гас тээ. Байнгын төрөв, байнгын шидэстэй бүр. Үнэн тоглож байгаа ч юм уу худлаа тоглоод байгаа юм шүү дээ. Заараас нь гараад ирсэн Magic-ийн opening frag. За энэ longo smoke болцсон. Сайдныхаа үүдээс моклолцсон. Connector дээр толоод толоогүйсэн байна. Because Hunter's close enough on mid, maybe they try to transition into this A split. Just opening up a bunch of angles with the AUG. Hunter versus Apex in middle is going to be crucial. Surely Magisk can't do it all again. CT incendiary down just as he unscoped. Бодож юм. Хукси Hunter хоёр нийлж байгаа. Йоо, Hunter бүр 8 секунд бомбол 50 дамжиж байгаа юм байна. 3 эсрэг 2. And we know that that is the death of an AUG player. Yeah, that's tough. 2v3 хоёр тамирчин буугаас эвлээ шийдсэн тоглолтын дээр за 12-11 болсон. G2-гийн амжилт раундыг авлаа. They still were 2 on B. That was 5. They had 5 alive still. So maybe should have just been patient there. We don't exactly know what happened. Maybe there's something that elicited his reaction, but look at this play from Hunter finally getting into the spot in mid that he's been trying to. За Hunter амар шүү. Hunter бүр амар шүү. Йоо, Apex бүр chicken tail дүр. Бүр tiltний их ундраг болцсон биш үү бүр.
Tiltний бурхан тэнгэр Apex. Sometimes that works for you, sometimes against you. Ланит ороод ирлээ ямар үзээтэй юм бэ? Амархан авлаа унтидо сайхан амраараа бороо. Sven Black's амлснараа данид орж ирсэн. Thank you bro. Сайхан амраарай. Би бол энэ тоглолтод дуусгаж байгаад унтнаа. Баярлалаа. Баярлалаа. Tough pill to swallow, and the G2T side, it's 3 rounds from Vitality on the defense, but none of them consecutive. We've got an M4 and an AK between Dupree and Spinks. За Хүүксийн ч ороод ирсэн ихний гэлээгээд авсан. Толоод Dupree нэг гэл. Dupree хоёр дахь нь бол байсангүй. Улайлгцсан гэхдээ. За яа нэг ихний бодол мис. Онцож байгаа хүмүүс аяуг сая онцчих шиг бол онцсон байна те. Мис бишээсэн байна. Онцсон юм байна бүр. За 2-3 томирчин бол нэг нэгээрээ баригдаад байна. Apex-ийг бас өрөөд авлаа. Apex тэрэхгүй юм бол өөр хэн тэрх юм бэ? Тийм биз дээ монголчуудаа. Тэгтээ яалтчгүй инүүд хүжрэлсэн гоё CS:GO үзэж гинөө бүр. Magis гэж буу болоод авах боломжтой юу? За бомблоо дэлбэрх юм байна уу? Magis сая хоёр хоёлоо дэлбэрчлээ шүү дээ. Anubis 210 лайктай болсон байна. Лайк дарсан хүмүүстээ баярлалаа. Subscribe дарж үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Лайк дараад subscribe дарж үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа, guys. Little bit no. Right now, G2 winning the vast majority of T rounds. Economic problems have played against Vitality for a long portion of this half. Memory. Last gun round looked great. They had all the positions. Magis scoped in. Apex on mid. Zaihu rotates and dies to Hunter. I think this is a great approach from G2 because Magisk has been taking the space by himself. Even though he has an AUG and powerful angles here, the op is always going to be better. It just depends on the approach. But it's hard to kind of bait the shot and bait the swing at the same time. Манай гэж Монгол зэнгаар мөн үү? Биш. Биш шүү. Андуурж болохгүй шүү. Зарим хүмүүс ингэж андуурчдаг шүү. Биш шүү. Манэси oh my god. Яа нэмэр мэдрэмжтэй бодолтой гэж вэ? Miss shot. Бог нарц. Заюудж ирсэн хоёрыг нь гацсан. Бомбын жүүсэрсэн. Эргэж хараад Хантер тийж ард нь түүгээд явнаа. Хантер өөрөө улаачж яас. Гард ирсэн. Толгойд болсон. За Заюу 3 дахь. 2 эсрэг нэг 20 секунд үлдсэн. Цаг маш бага байна. G2-ийн цаган дээр тоглох магадлалтай. Харжуулаас онгаас. Ажиллаас нь трейд ороод ирлээ ёо. G2-ийн раунд авчлаа шүү. Хойрхон байсан байх шүү бас. Манай MaaRaa өндөр царайлаг Монголын MaaRaa чинь намхан царай мотог нэ. Яг үнэндээ Монголынхаа MaaRaa ахтай яг адилхан өндөртэй байх үед би нэрээс. MaaRaa ах битэр чи хоёулаа царай мотог тэгээ хоёулаа адилхан өндөртэй шүү дээ. Монесил хамаг фрагуудыг хийгээд байна да. Magis saw that and would have hid behind the pillar and asked for the flash. If Monesi was looking at him or missed or something like that, but I think that fast shot was faster than it looked. За толоод дабл дор дээрээс нэг гэл хоёр дахь унгаас Хантер Хүүксийн дээр ондол Спиксийг нефт бодоод унгачлаа. Хан нефт бодоод.
Match point-ын баг өгж байгаад үзэх юм шиг байна да. Vitality-ийн overtime гарах гэж л үзэх юм байна да. Өмнө нь барьж overtime бол гаргаж олж чадсан Vitality-ийн MaaRaa заяа Epic 2-ыг хол суулгах арга бодоол гэж одохгүй зодтолдог юм шиг шүү дээ. Яа, хэдүүлээ чи баг 3 цаг болж байхад бол өмнө нь бол YouTube дээр нэг 20-30 үнэтэй л сууж идэг байсан. Одоо бол шал ондоо болчихээ. Манайхны нэг гадаадын CS:GO сонирхол нь бол улам өссөөр л байна л та олон тэгээд. Үнэхээр баярламаар байна. Тэгэхээр үзэж байгаа хүмүүсийн баг тал нь гадаад юм болоо гэж бас бодоод байгаа. Тал нь бас гадаад хүмүүсээс үзчихэж магадгүй те. G2 Nanobis дээр Heroic-ийг л хожлоо л гэж. G2-ийн Anubis дээр тоглож байгаагүй мэн үү? Тоглоогүй байна. There's really not that much impressive stuff happening from the CT side for Vitality, so it's really lopsided in that regard. Зүгээр битчид ихссэн болоо брог нэ. Битчид ихсээд битчид намайг үзчих тус хамаагүй сайн штэ guys. Яа уцаа нагахч. Харин ч тэр чин бүр сайн байхгүй юу? Хэрвээ битчид ихсээд битчид миний стримийг амар их үзээд тэгээд спонсор байгууллагыг болон дэмжиж өгөх юм бол улам дэмжиж өгөх юм бол тэр чин харин надад хайлаа илүү ашигтай байхгүй юу? Била битлээ өгнө. MaaRaa-гийн каст үзэх гоё л гэж баярлалаа бро. Баярлалаа. Вита тоглож байсан болоо гэнэ. Вита ч гэсэн бас тоглож байгаагүй мэн. Vitality G2-ийн анхны Anubis 2 байна. Anubis 2 гэнэ. Anubis байна. За full buy раундод гарч ирсэн. Match point буюу serious point-ыг бол G2-ийн амжилттай авсан. За одоо Vitality-ийн өстө overtime гаргах гэж одоо хамаг юм ашахында одоо бүх хүчээ шавханда MaaRaa Brown битэлдэг бай. Жожогийн 5k дөнөд байхгүй л гэж. Нэр Жожо дөнөд хамллаа. Толоод ороод ирсэн. Нико дүвэл авцсан. Нико дабл хед шот оруулаад ирсэн. Хүүх бүр тилт дундаа бүр дабл тилт. Та дахиад смокноос хаантар унагаад авсан. 5-ын эсрэг оруулсан. Пүү G2-ийн Vitality-г осчлаа гэж юу? Ийм юм байж болно гэж юу нэрээ. Заяа дээрээс нэг кил хийсэн. Гайгүй заяа нэг кил түрүү хийсэн байсан. Толоод орсон 2-ыг унагаасан. Пүү. Зя хэмэнд үзэгчтэй инхүү Blast Premier Fall World Finals тэмцээний quarter final-ийн плей-оффын тоглолтын дээр G2 багийнхан Vitality багийнхныг 2-1 ярсатгаар буулгаж явснаар semi final-ийн гэрхээ авч тэдний хувьд бол өнөөдөр орой 730 минутаас бол FaZe Clan багийнхны эсрэг тоглох боллоо. Йой. За ингээд өнөөдрөөс бол main event буюу тоглолтууд маань бол үзэгчдтэй болж эхлэх байгаа. Тэгэхээр бүр үзэгчдийн дунд бүр асар өндөр потенциалтай гоё тоглолтууд болох хаад
Good IGLing as well from Huxi. Yeah, very strong performance. За ямар ч гэсэн өнөөдрийн best of 3 тоглолтуудыг ингээд арай л гэж дуусгалаа те. Нилийн л удаан тоглолтууд, нилийн л зураатай, нилийн л өрсөлдөөнтэй тоглолтуудыг гаргалаа. Тэгээд өнөөдрийн стримтэй хамтаас үзэгч та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа залуусаа. Тэгээд өнөөдрийн стрим энэ дөрөд өндөрлөж байна. Донет хэлгээс хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Лайк дарсан, subscribe дарсан хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа залуусаа. Тэгээд өнөөдрөөс нэлээд ядарсан учраас стрим амар хурдан дуусгах гэдэг л цаачмар байж ядчих. Тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Өрөөний 7:30 стримээр эргээд уулзцгаая. Залуусаа түр баяртай. Bye guys. I break you again, and then it's finally JKS that puts the nail in the coffin with that multi-kill on the B side where he survives the lurk from Magisk, and that round in itself, it kind of puts G2 on track to grab 2 or 3 rounds in a row, put money in the bank, I should say rather, and Vitality could never do that. They were always struggling, just had a couple of separated rounds here and there, and it was pretty much drowning the whole way. I really do truly believe that this was one of the best T sides and one of the best calling matches I've seen from Huxi throughout his entire time in G2. Of course, he got help from Monesi, got help from Nico, got help from JKS. Once you have the pieces actually putting up the frags, it makes it easier to call. But we've been praising Huxi and G2's T sides on every single map so far, and pretty much throughout the entire tournament. Think about it, the only teams they've lost to so far was FaZe in a very close game.